Эй, за юу яцгаан Valor Morghulis-ийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаараар House of the Dragon цувралын 6 дахь эпизод буюу The Princess and the Queen эпизодын талаар ярилцахаар бэлдсэн байна. Тэгээ харж байгаа хөө өнөөдөр special guest ирсэн байна. Идрэ мэн, идрэ сайхан мэн ирсэн байна. За, Rusty үзэгчдээ мэн төргий. За, тэгээ өнөөдөр бас өөрөө энэ санааг өөрөө мэдээж гаргасан. За, бас дээрэс нь өнөөдөр бас ирж оролцохоор басанд баярлалаа. Тэгээд Game of Thrones-тай холбоотой, тэгээд энэ ертөнцийнтэй холбоотой юм болоод хамгийн дөрөнд одоо Идрисайхан одоо манай Game of Thrones-ийн группийн админ л гэдэг тийм. Аа зөвхөн тоорчл одоо хамгийн дөрөнд санд орсон шүү дээ хурцаа тань. Тийм. Тэгээд юу яа гэж бодож байна? Энэ эпизод руу орохоос өмнө за ер нь бол энгийн review дээр би шууд эпизод руу ороо явчихна тийм. Тэгээд өнөөдөр мэдээж Идрис маань ингээд цочноор ирсэн явж байгаа болохоор хүмүүс бас зарим нэг хүмүүс манай үзэгчдээс зарим нэг нь яг сэтгэлийн мэдээгүй байж магадгүй тийм. So far одоогийн байдлаар за ихний 6 эпизод ер нь сэтгэл ямар байгаа вэ? House of Dragon. А за ер нь бол анх одоо энэ сурлын үдшийн дараа номыг уншиж байгаа шүү дээ бид нар. За нэг 16 он тэр тийм үү да. 5-6 жилийн өмнө. За ер нь нэг номыг уншичаа. За Game of Thrones бол ингээд яг хаа дуусна. За тийм дараа нь ингээд цуврал хийх материал ер нь юу вэ? Гой цуврал болчмоор ер нь яг үйл явдал яг юу вэ гэж бодож байгаа. Хамгийн түрүүнд нь яг Dance of the Dragons нилээн яг за энэ л яг болчихвол гоё. Даан ч олон луутай юм чинь CGI дээр жоохон суврал юм чи мөнгө төрөх хэцүү батрэсэн хийчихвэл бас гоё таа гэж бодож исэн. Хамгийн өндөр нь хүлээлт тавьсан байсан түүх гэсэн тий одоо үйл явдал өрнөлттэй. Тий энийг л хийчихвэл бас гоё таа гэсэн. Тэр суврал маань одоо яг гарч байгаа бас мэдээж маш баяртай байгаа. Тэгээд ерөөхдөө хүлээлтик бол мэдээж бас жоохон доогор тавьсан. Яг тэгэхээр Game of Thrones нь өөрөө бас намтай харьцуулахад нэг номын уншигчтай үед бол жоохон тиймэрхүү гэж явдсан шүү дээ. Хүлээлт нь жоохон хүрээгүй. Ялангуяа сүүлийн бүлэг болж байгаа юм. Тэнгүүд за цуврал цаашдаа шинэ цуврал гарах чинь. За хүлээлт бол нэг даа нэг өндөр тавиад нэг хэрэггүй байлгүй дээ гэж бодчихсон чи харин хүлээлтнээс нэлээд өндөр. Ер нь бол боломжийн сайн болж байгаа сурал гэж үзэж байгаа. Ер нь бол сэтгэл маш хангалуун байгаа. Ер нь хангалуун талтай байгаа. Ер нь бол тийм ер нь бараг л хүн болгоны хүлээлтийг давсан баг. Тэгэд нөгөө нэгдүгээр төсөө дурдсан сүүлийн 2-3 сизны асуудал ялангуяа 2 те сизны асуудал байсан. А тий дээрэс нь энэ цуурлаар заах Жорж Мартны өөрөө оролцож байгаа Мегаса Почник яг мэрэгжлийн одоо найруулагч төсөл тал дээр нь оролцож байгаа. Гэхдээ Game of Thrones цуурлал дээр бол одоо техникэл талын хийц хизээч асуудал байгаагүй те. Ялангуяа сүүлийн сизэнд бол техникэл хийц бүр улам л мундаг болсон болохоос гол нь л зохиол өрнөж шүү дээ. Одоо нөгөө номтойгоо хэр уялдаа холбоо гэдэг дээр л яг кино зөвхөн одоо цуурлаа үзсэн фэнүүдийн хувьд бол окей. Nice цуврал те. А намаа үзсэн хүмүүсээд эн чинь ингээ ясгүй вэсин гэдэг өнцгөөс харж байгаа болохоор. Тэс яг цувралын нөгөө техникэл зураг авалт те. Өнгө тавилгүй байдгийн тэднийг бол окей. Тэр чинь бол ямар ч асуудалгүй. Зүгээр энэ үйл явдалцсан жоохон ингээ нэг наалдахгүй байна ч юм уу. Тэр талаар ярьдаг. Харин эсвэргээр энэ цуврал номныхоо их материалтай болохоор маш ингээ одоогийн байдлаар яг ганц нэг юм насны наан цаан те. Тийм үйл явдлын яг нэг хооронд нь нэг ангид багтаахын тулд ингээ үйл явдлыг давхцуулж байгаа ч юм уу тэр утгаараа л орж ирж байгаа болохоос юм номны гол флотоос зөрсөн зүйлийг одоогор юм том ялгаа бол их ер нь гарч ирээгүй. Гол поинтуудаа бол дагаа яваад байгаа. Деталуудыг өөрчлөөд байгаа. Тэгээ деталуудыг өөрчлөхийг бол ойлгож болох юм зөндөө байгаа шүү дээ. Илүү авцалт одоо хамгийн том жишээ том бүгэ энгийн жишээ Ренера тэр хоёрын нас Алисент хоёрын гэдэг ч юм уу. Тэгээ дээрэс нь яг энэ дээрс харж л Game of Thrones сурлын нэг асуудал нь ни сүүлийн сизонд л яагаад өөр болоод асуудал болоод ирсэн гэх ном нь дуусаагүй шүү дээ. Тэгэхээр шинэ юмд оригинал бүтээх шаардлага гэсэн. А энэний хувьд болохоор хоёр давталтай. Нэг нь нэгдүгээр ном гарцсан. Аль хэдийн те ингээ үйл явдал болоод өрнөө дууссан юм байна. А нөгөө тал нь тийм мөртлөө жижиг деталлууд нь байхгүй. Тэгээ энэ номдэр чи одоо чинь Game of Thrones-ийн үндсэн 5 ном бололо одоо Song of Ice and Fire үндсэн 5 ном бол яг факт. Тэгээ яг дөрвөл төсөөлж одоо дөрүүдийн мэдэрж байгаа зүйлүүдийг харж байгаа. Яг л болсон. Яг л болсон гэсэн үг тийм. А тэгвэл Fire Blood чи зүгээр түүхийн бичсэн хүнийг эсвэл түүхийн талаар ярьсан хүний бичснэг хүн бичиж байгаа маягийн форматтай. Одоо бид нар нууц тавчаа уншдаг таа. Тэр баттай гэсэн үг биш тийм. Нууц тавчааг одоо бичсэн одоо тэр хүн маань одоо юу гэдэг юм Чингис хааны яг хажууд нь ингээд харж байгаад хүүхд болсон ч юм уу тийм. Одоо Виктрийг харавж алсан гэж хэлдэг шүү дээ. Яг харавж ихт нэг уулын хажуудлаас л хараагүй шүү дээ. Тэгэхээр бид нар бас яг тэрийг шууд нөгөө түүхийн баттай ихсруулж гэж үзэхэд хэцүү. Яг тэрнтэй адил Fire and Blood-ыг нэг мейстер гэсэн бохоо тээ. Тэнгүү тэр мейстер бас яг хажууд нь ингээд цанхоор нь харж байгааг учраас ер нь ингээд хүмүүсийн дам яриа тэр үеийн одоо тэр ад байсан ажиллаж исэн хүмүүсийн одоо яриа юу гэдгийг тэнд дэр үнэлж бичиж байгаа учраас номон дэр одоо маш олон тодорхойгүй фактууд байсан. Одоо яг за энэ ангийн дундуур яриа тээ. Тэнгүүт тэрийг яг энэ цуврал яг энэ нь яг үнэ энэ нь яг факта гэж бид нар ном уншигчдаа бас юм тодорхойгүйсэн олон хариултыг бас ингэж өгж байгаа. Тэр нас мэдээж бас таалагдаж байна. Тэгэхээр яг нөгөө нэг сэдвсэн одоо adaptation гэдэг аа тийм сэдвсэн хөрвүүлсэн бүтээлтер бол яг оригинал бүтээл нь дууссан байхын дагуу тал амирх гарч байгаа. А тийм саний яг хуулингийнх нь ярддаг ингээд юунууд нь тодорхойгүй тийм яг жижиг нарийн одоо деталлууд нь тодорхойгүй
бай одоо түүхийн баттай одоо баримт биш гэж үзэж байгаа хийж байгаа юм кино болох нь одоо цуврал болох нь давуу тал нь уран бүтээлч дээр хөчлөө болгож а тэр мэдээж эвгүүлтэй одоо муу баг магадaltaй гэдэг сайн баг магадaltaй тэгээ энэ цувралын хүлээлтийг хүлээлтэн талаар яраг дуусгахад бас нэг амар санаа зовсон за техник хийц талаас бол мегас апоч нь угаасаа мундаг уран бүтээлч хинж эргэлзэхгүй за Джордж Мартт нь оролцсон а тэрэн дээрээс зүгээр хамгийн гол зохиолын хариуцлага хүлээсэн Райан Кондол байсан тий одоо ч үржлүүлээ явьж байгаа тэгээ Райан Кондолын хувьд бол тийм амар мундаг туршлагатай өмнө нь амар сүртэй олон мэдсэн урамтайч ерөөсөө байгаагүй. Тэгэнгүүт тэрнэр эргэлзээ бай төржсэн. Тэгэхэд одоо яг ингээд Rings of Power дээр хэрэгдэл байл л тэ туршлагагүй уран бүтээлчдээ оруулахар суул болоод тэр бас яг хангалттай аргумент биш байхгүй. Ягаад гэвэл энэ дээр тийм амар туршлагатай биш уран бүтээлч орж ирээд ямар амар мундаг гоё болж тарж чадж дээ. Ихэнхдээ яг хэв суулын байгаал баг. Гэхдээ ихэнхдээ тий. Тэгэхээр тэр бас нэг хүмүүсийн юу л ахал та. Манай номны хувьд бол яг үйл одоо House of Dragon-ийн хувьд үйл явдал нь яг detail биш ч гэсэн яг ингэсэн тэгсэн ингэсэн тэгсэн гэдэг байдаг учраас нэг одоо нэг байшингаар бол фундамент тавиад өгсөн дээр нь чи гоё юм бараарай л гэсэн үг шүү дээ. А Rings of Power ч юм болохоор бүр хэдэн мянган жилийн юмэг баг 1 2 өгүүлбэр байнгу тэр хүн 2 өгүүлбэрээр 2 анги хийх ёстой ч юм уу тийм байдал орчихоо бас ингээд бас хэцүү тийм. Хосын юм дээр байгаа юм дээр бас ер нь л шууд уран мэтэйчтэй ингээд харьцуулах нь жоохон хэцүү л дээ. Тийм тэгээд нөхцөл нь амар хэцүү байгаа болохоор тийм. За нэг иймэрхүү байна тэгээд ямар ч хүлээлтэг бол амар давж байгаа тэгээд а Game of Thrones-ийн цувралын аягүй гоё юм хийц байдаг. Тэ дэрэс нь хөгжим хэр санагдж байгаа нэрээ. Хөгжим мэдээж маш гоё. Тэ угаасаа ер нь Game of Thrones-ч тэр инч тэр юм хөгжим нь одоо нэг юм сонсгоорлык гоё байдаг шүү дээ. Одоо сарнаас гардаг бол одоо зургагийн харв шүү дээ, тий. Йоо, тий. Одоо Cersei-гийн одоо яг тэр ангийн тэр ихний хөгжим заа тэгэл тэр төгсгөл тий. Одоо ч ер нь сарнаас гардаг. Сүүлийн бүлгүүдийг бид нар муу гэж ярьдаг ч гэсэн тэр ангийг бол үнэхээр тэр анги зүгээр төгс телевизэн те яг тэрэн дээр нөгөө нэг юу яд таштэ нэд мед гараал яна гараал тэгэл нөгөө жон лоо сүйч ёо тэр мөр бодоо одоо гэсэн зүгээр одоо зүгээр энд зүгээр ингэж штэ нөгөө дараах нөлөө нь юу босно хамааралгүйгээр тэр шин дангаараа зүгээр ер нь зүгээр яг юу гин те одоо нүдэн таашаал өгөх тад гэдэг тал чинь чихэн таашаал өгж байгаа гэдэг утгаараа бол үнэхээр бас Тэгэд яг энэ цуврал бас тэгж тарж одоо энэ Vilahas Vilarion-ийн хөгжим мөгжимтэй бүр үнэхээр гоё. За тэгэд эпизодынхаар өрөөлө хэддэрүүлээ шууд ороод явъя. За энэ эпизод бол ийм нэлийн хүнд ихэлсэн. Энэ эпизод төр ер нь яг юм нөгөө нэг айгуу гоё хүндсэн юм ингээд санагдсан л да энэ цуврал дээр ер нь энэ House of Dragon. Яг Game of Thrones төр товчхон дурддаг. За ер нь Mercer байдаг ч гэсэн бидний бод түүхэн дээр ч гэсэн байдаг те дундуур зам мон дээр одоо ч гэсэн хөгжлийн хот орнууд дээр ч эмгтэн хүмүүс болон төрөл төрлийн индэгдлээ одоо тийм маш том асуудал те энэ ертөнцийн дээр айгүйх яригддаг штэ те Fire Blood дээр бол штэ тоглоом байсан гэж штэ багта баруун зүг хүмүүс төрүүлэл асуу тийм энэ ч те тэрийг бол энэ дээр амар хөндж байгаа цуврал дээр те энэ эпизод дээр бол одоо угаасаа спойлертэй ойлгомжтой юм чи Ренира Лена хоёрыг яг зэрэгцүүлж шууд одоо параллел те явуулж байгаа энэ одоо талаас аюу энэ цуврал ямар санагдчих вэ те энэ хоёр одоо ялангуяа энэ opening scene ямар санагдлаа одоо анагаах ухаан хөгжсөн ч гэдэг юм те одоо бидний ингийн амьдрал дээр бол одоо дундад зүүн үед угаасаа л одоо Европ интернет ингээл одоо юу гэдэг айл 10 хүнтэй бол 5 нэгдэг баг ингийн хэв үзэл одоо нэг юм мим нь төрлөөд шүү дээ ингээд өглөө ингээд хоёр найзуудаар миний хөш юу хийж явж байгаа гэсэн аа нэг хүүхдээ оршуулах гэж байна гэхэл тэ тэмүү нөгөө нөө за тийм өдөр уулзсан гэхэл тэ тэмүү тэрний үхээр тэр үед угаасаа юм төрхийн эндэгдэлтэй эмгтэн хүн бас ингээд төрөх жигэд эндэх асуудал юм байдаг л хэвэн л асуудал болцсон байсан тэ одоо ямар сандаа энэ дээр цуврал яриад байгаа шүү дээ эрчээчүүдийн дарын хэлбэр нь одоо яг үнэхээр яг дарын хэлбэр гэдэг бол эмгтэнүүдийн дарын хэлбэр нь аа төрхийн орон дээр байдаг гэхэл тэ тэмүүд одоо намдэр бол маш их дурддаг. Ингээл тэрний ихнэр нь төрхийн өндөрлөөр өнгөрсөн, энэний ихч тэгж өнгөрсөн, манай дүү бараг л тэгж өнгөрсөн гэх нь холгүй. Тэгэхээр энэ цуврал дээр яг шинээр орж ирж байгаа юм одоо ихний ихсгэс эхлэлтэй AMR буюу AMR одоо хатан бас төрхийн өндөрлөөр одоо нас өчсөж байгаа. За дараа нь одоо Рейнера бас юм хүнд байдалтай төрж байна. За тэгээд Лейна ч гэсэн одоо бас төрхийн өндөрлөлтөд даахгүй юм ч гэдэг юм уу те. Тэр утгаар энийг бол ер нь бодит одоо энэ чинь фэнтези зохиолч гэсэн яг иймэрхүү нийгмийн байгууллалын үед бол одоо шинжлэх ухааны иймэрхүү хөгжилтэй байгаа үед бол төрхийн өндөрлөл ойн бол зайлшгүй байх байдаг угаасаа байсан гэдэг нь хаяхгүй харуулж байгаа нь бол нэлээ ер нь бол яг реалистик санагдаж байгаа юм таалагдаж байгаа. Тэгээд реалистик үзүүлэхээс гадна за хийх мэдээж үзүүлэхтэй. А тэрнээс гадна яг юу өрнөлтөө ач холбогдолтой байгаа. Тэгээд дандаа дүрийнхаа хөгжүүлэлт ч юм уу эргэн тойрон болж байгаа плот өрнөлтөө тий. Түгэл одоо хүмүүс зүгээр хин нэгэнд хөрчөөд одоо ингэ шууд саспенс авах юм шүү дээ. За одоо үхчих юм шиг байна гэдэг. Одоо гот дээр бол одоо юу гэж хийж чадах нэг хутга шүүгээр ч юм уу тий. Ингэ л үхэн шүү дээ. Тэгэхгүй бол ингэ хүмүүс ингэ байчихсан чинь зүгээр ийм шалтгааны улмаас ч гэсэн хүн бас тий. Тэгээ хос төрийн нөлөөнүүд нь хүртэл байгаа хөө. Одоо энэ дэр Алисентийн тэл дуудаж муудаж байгаа нь хүртэл тий. Тэр яг Ренераг одоо ч юу гэдэг ингэ шууд төрцөн синийг нь харуулахгүйгээр зүгээр дөнгөж төрцөн гэдэг байдлаар
одоо Алексентиг дуудаж байгаа гэж харуулсан бол яг мэдээж үгүй шүү дөхгүй дөнгөж төрсөн дууд чинь албаар гэд санагдах ч гэсэн энэ аймаг гэж орохгүй шүү тийм ингэж бол орох байхгүй одоо чинь энэ ийм байлтаа нөгөө Game of Thrones сурал за сүүлийн 2 жилд ямар ч байсан хамааралгүйгээр амжилт тэгээ тэр бол тэгээ телевизийн түүхэнд амжилт тэгвгүй тэр амжилттай байсны нэг том давуу тал нь тэрнэрс их суралцсан юм энд байгаа байхгүй тий суралцсан а дээрэс нь итгэлтэй хийж байгаа юм ба одоо чинь энэ ямар нэг Game of Thrones-ын суурин дээр амжилтан дээр үржлээгүүгээр шинээр тий ийм зурл байсан бол ийм зөргөттэй хийж болж чадахгүй байхгүй тий энэ синийг одоо Game of Thrones-ор бодохоор одоо яадаг тий Лиана тий Жоник төрүүлээд өгч байгаа а гэтээ тэр төрсөн дараагаар харуулж байгаа тий амар цуснууд зортой а тэгээ одоо өөр хин байдیں۔ Яа дөнгөсөн нэг дүр бодсон юмс марчлаа гэтээ ер нь бол тий байдаг тэгвгүйд а тайвн оо тирин дээр хамт том шивэ штэ ээж мэжин гэл тэгэнгүү тэрийг харуулахгүйгээр ярих нь нөлөөтэй ч гэсэн ингэхэр бүр илүү дип импакттай болж байгаа байхгүй тийм. Тэгээ бас энэ дээр нилээ бас нөгөө аль юу хүмүүс таалагдсан байл би эндээс уншсан нөгөө төрсэн эмэгтэйчүүд энийг үзэж байгаа. За тэгээ яг энэ эсхийг үзсэн чи одоо энийг яг төрөл хүүхэд нь гараал тэгсэн чин дуудаж ингээл одоо босоо явдаа штэ. Тэгээ төрсэн эмэгтэйчүүд юу гэж бодох одоо нэг after birth байгаа штэ. А тэрийг ингээд энэ кино яаж жоох алдчихлаа. Тэгээ дотроос жоох энийх баяртай киноноос ялдаа болчихлоо эн чин югэл хүүхд төрөлгүй тэгээд босоо явах юм байна гэсэн энийн кинон дээр яг after birth нь гарч ингээл тэ. Тэгээд дараа нь ингээл нөгөө цусаар ингээд зам татцсан байх. Зам татцсан хин ашиг тийм муухай альчлаа. Тэгээ тиймэрхүү юм удаа ингээд детайл болгоно бас ингээд анхаарсан нэр нь тэр хүн ингээд дараа мэдсэн байлээ. Би өстэй амар гоё алдаа олчлаа гэж бодсон чи энэ кино бас миний амруу яг алгатчлаа гэдэг тийм. Тэгэхээр тийм юм аа ч гэсэн ингээд хаяхгүй харуулж байгаа нь бас чанартай ч юм уу. Детайлтай ажилбагд өгч байгаа. Энэ цуврал яг уу нөгөө номын уншсан хүмүүсийг ингээд харахаар маш олон одоо юм одоо юу гэдэмтэй тийм анзаархаар юм уу маш ихтэй байлээ. Одоо нөгөө дөрөвдүгээр анги дээр л нөгөө Рейнер ахтайгаа Дэймонтай гадуур гардаг шүү дээ. Тэгэхээр нөгөө Жофригийн дөрөвдүгээр гуравдугаар бүлэг дээр ярьсан нэг хэсэг байгаад байгаа шүү дээ. Тэрийг одоо спойлер гэж үзэх юм уу? Харин тэр үүсээ Game of Thrones кино биш цуврал гарсан. Тэр цуврал дээр яригдсан зүйлээ одоо ингэж болоод байгаа л та. Тэрнэр зөвөө жижиг шин болохоор хүмүүс яг тэр чинь бүр төвшлийн ярьчтэй. Тэ тийм болохоор тэр нь бол одоо зүгээр мартуулцсан л дээр ах л гэж. Тэгвэл энэ цувралыг амар том юм болчиход байгаа болохоор. За сонирч байгаа хүмүүс үйлгээд тэрийг хайгаад үзээ. Тэ үдцэн бол тэ. Тэ үдцэн бол. За үдцэн бол яг дөрөвдүгээр анги нэг гоё юм байна. Тэгвэл энэ нэг тэгвэл энэ ярихгүй орхичий тэ. Тэр бас нэг амар хэцүү юм байгаад байгаа. За энэ дээр дараагийн ангиуд төр гарах үйл явдлыг ингээд нөгөө зөвнөөр шатаа фор шатаа вэ гэдэг юмнууд бас харагдаад байгаа. Гэтэ мэдээж энэ бол спойлер хийхгүй учраас яг тэрийг юм ярихгүй. Гэтэ энэ цуврал дээр дараа нь та бүхэн яг энэ давсны дараа дахиад автаад үсэх юм бол тийм анхаарах хэсгүүд маш их байгаа шүү л гэж хэлсэн юм байна. Одоо House of the Dragon цувралын ихний 5 анги надад ингээд санагдаад байгаа байхгүй яг пролог. Ихний 5 анги бол бүр яг ерөөсөө л пролог дээр дөнгөж эхэлл. Тэгээ одоо энэ эпизодоос яг эхэлж байгаа хөөхгүй хамаг гол юм тий. Одоо ерөөс энэ ихний синэс. Ренера төрлөө Алисент дүнгэж төрсөн үнийг шууд дуудаж заварч таа нэг тийм балер хогийн үйлс байгаа шүү дээ. Яг энэ дэр хэлгээд жүжигч. Йоо. Оливия бүр үнэхээр яг Алисент яг Алисентд би нэгт дургу биш. Үнэхээр тэр бол одоо логикли зөв тэр үедээ л тэр үний зөв үйлс нөхгүй тий. Одоо хүүхдүүдийн төлөө тий. Тэнгүүд зүгээр энэ дэр ингээ Оливия яг юм хүмүүсийг ингээ дургу хүргээд төрөх гээд байгаа юм шиг тийм жүжиглэлтийг яг хийж чадаад байгаа хөөхгүй тий. Тэгээ Тиас яг үзчихэд таашлан байна. Жижиг юм аа л гэж бодож байна. Оливия Кук хүмүүс би хэлээ л Оливия Кук одоо цагийн хамгийн мундыг залууж байна шүү дээ. Нэг амар олонгой кинонод байгаа тийм сонирхож үзээрэй. Аа Оливия Кук хас одоо юу юм бэ лээ? Кастинг талаар ярихад ер нь энэ цувралын хамгийн гол хоёр каст бол мэдээж Ренери Алисент төр. Бусад дөрүүд мэдээж байгаа. Гэтэ энэ хоёр тийм. Тэгэд энэ хоёр дээр бол хамгийн түрүүд ач холбогдол өгч кастинг хийсэн. А тэгэ хамгийн түрүүд каст хийсээр нь одоо яг энэ дэлсэн дээр гарч Эмма Дарси тэгэд Алисент тогс Оливия Кук хоёр юм бэл хамгийн түрүүд. А тэгэ энэ хоёр дээр нэмээд энэ хоёрын залууд тоглоно гэж Эмма Кэри болон хин хоёрыг Милли Акокорыг каст хийсэн байлээ. Энэ бол үнэхээр солиотой кастинг тий. Энэ цувралын ер нь энэ цувралын кастинг хийсэн гэж түрүү хэлээд цанарт ярьж байгаа кастинг нэхэрээ. Хүмүүс ах гахт нь л жоох нэлээ бүлжчихсэн тий. Аа нэг сургалтын хүн байхгүй гэдэг ч юм уу тий. За яг нөгөө Мэд Смит. Тий, Мэд Смитийг мэддэг баг. Мэддэг за тэгтээ наад чинь тий. Тий энэ залуу чинь сонин залуу байж тэмээс тэгэл тий. Одоо надад бол угаасаа л эн чин ТВ тий. Угаасаа л хэдэн саяын Голливуудын жүжигчдийг авчирч чадахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр зүгээр ер нь бол ТВ ухраас энэ жүжигчдийн надад одоо байгаа нь бол надад тийм муухай тийм таалагдахгүй байгаа гэсэн зүйл одоогор нэг ширхэг алга. Яг хоо жоохон тийм хандаад байгаа зүйл нөгөө жүжигчдийн юу л арьс өнгөний л асуудал байгаа шүү дээ. Нөгөө номдэр бичгдсэнээр бол яг хоо цэвэр балер ингээд таргаруутай харахад ялгаагүй байдаг гэдэг Миларын хаусыг хараастай болгосон. Гэхдээ тэр нь бол үйл явдлын сонин муухай онцгүй нөлөөлөд байгаа тийм флотод нөлөөлж байгаа байхгүй учраас тэрийг бол би нэг тоохгүй байгаа. Бусдаар бол ямарч асуудалгүй байл гэж харж байгаа. Одоо
хүний race те за одоо ethnicity үүсэл гаралууг одоо за тэгээд шашин шүтлэг те бэлгийн хандлага энэ одоо тухайн character-ийн гол үндсэн identity үндсэн чухал одоо юм те сэдвэн story дээр өрнөлттэй холбоотой амар тийм чухал юм л биш болвол тэрийг яаж өрлөн чухал бол биш байхгүй ууг нь бол тэ а тэрийг нь өөрчлөд байвал мэдээж болохгүй шүү дээ одоо жишээ тагарын гэснээ байж болохгүй л тэ тий а жишээ нь тий тэнгууд тэр санааг өөрчлөлт одоо хүмүүс ингэ логик амар алддаг л та тэрэн дээр тэ одоо жишээ нь ингэ а инглиш хар юм гаргалаа тэглэ гэснээ тэр нэг болго Black Panther-ийг нь өстө цаван тоглож шал өөр логик байхгүй тэр чинь шал өөр лог Black Panther-ийг гэдэг character чинь identity нь өөрө чухал та гэдэг ч юм уу тэгэхээр тэрийг бас ялгах хэрэгтэй а тэр дээрээс нь мэдээ зөвхөн нөлөөлөд байвал өөр асуудал тэ а тэр энэ дэр бол ямар ч асуудалтай бас санагдахгүй байгаа а casting нь гоё санагдаж байгаа мөртлөө а тэр нэг акцент нь яагаад гэдэг дээр жоон гахчгаа дэрэс нь дөрөв хангалттай болох гол дур мисария байгаа. Би мисарияд яг соной мизуна кастл би бүр амар баярлж ирсэн байхгүй. Айгүй гойж үжигчэн гарч ирж байгаа зэвүүн тэгээд дэрэс мэдээж аазгүй юм тоон дарах урамтай гоё те. Тэгээд тэгшин ч нэг төр юм. Тэр өөрө бритиш юм те. Япон галтай те англ төрж өссөн те. Амар бритиш акценттай байхгүй. Тэгээд энэ ертөнцид их их төр бритиш ярьдаг. Яг уу мисариан л эсосос ирсэн гэж аа тэгээд жоонхоо өөр акцент л оруулах нь үстэний тийм хичээл гэдэг те. Тэ нэг тийм интэг тийм тухгүй болгоод байгаа шүү дээ үтж байгаа тэр акцент жоохон сонирн байсан а тэр дүрийг жоохон илүү экспар хийчихгүй гэж бодсон. Гэхдээ одоо нөгөө цаашдын үйлрлүүд дээр гараад явах хэрэгтэй. Бодвол яг хөө зөвхөн мөнгө талаасаа скрин таймераа ч юм уу цалинчдаг бол тэгээд бас тийм л цааштай нэг ирэх бүлгүүдэд угаасаа юм том нөлөөтэй байх учраас ихний бүлэг дээр ангисгээд өнгөрчихийд тийм л юм байсан байна. Санхүүгийн үн дэгсэн илтгэлж байсан. Мэдхгүй дээ тэр их. Тэгээ одоо эн чи ингээд дөнгөж плаг одоо энүүгээр дөнгөж эхэлж байгаа. Тэгээ ингээд харах юм бол би бодож байсан л та энэ цуврал нэг 2 сизны потенциалтай заа усаар өсрөөд 3 байна гэж бодож байсан. Одоо харах юм бол бараг 4 5 руу бараг явуулчих юм биш үдэ гэж бодоод байгаа шүү. Тэр нь бол ихний 5 анги зүгээр намын 5 уудсан байсан шүү дээ. Тэр нь бол 5 уудсаар 5 анги хийцэн. Тэнгүүд яг нөгөө цуврал ашиглалаа бодвол ингээд сунгаад байвал сунгаад байх потенциал байгаа. Гэхдээ хит хүнийг залхахаар бас болчих болохгүй. Тэгэхээр нэг 3 4 хацаа байхт л ер нь би бол зүгээр тэгж харж байгаа нэг макс та 4 за 3 байвал за яг бас болно гэж л харж байгаа. Тэрнээс тэгтээ хитрхи уртаагаад бол тийм яг та. Сунгаад одоо ингэж л л уран бүтээлчдийн яг рүү рүүгээ буцаа орно. Юу уран бүтээлчд нь ярьжсэн одоо энэ бол ингээд сүүлийн том тайм жап. Тэгээ саяныхан 10 жилээр өсөрсөн. А энэ дараа бас баг зэрэг юм бол байх ах мэдээж одоо яг спойлдод яг гэхдээ жоохон орч ус энэ орч ирэх юм шиг харагддаг байх. Бас байгаа тийм. А гэхдээ саяных шиг ийм том тэг өөрчлөлтүүд бол нэх орохгүй баг багаар л урагшлана гэсэн байсан ер нь. За тэгээд үргэлжлүүлээ. За энэ опенинг сэний хийцтэй нөлөө бол амар байсан. Тэгээ энэ дээр бас одоо хүмүүсийн анзарч байгаа нь одоо яхар алисент дууддгийн тийм. Ягаад ингэ дуудсан мөрлөнг ингээд рейнер очиод байгаа гэдэг нь хүмүүс ойлгох тал болохоор рейнераг эрх мэдлийн хувьд одоо юм хааны дараа байх хэвээр хүмүүс залхамжлагч дутга хараад байгаа боловч Queen Consort гэж одоо алисент байгаа тийм. Тэр нь хааны хатан ухраас одоо бараг л хаан тусад хааны дараа тийм оо юм эрх мэдлтэй хүн гэсэн одоо гэр бүлийнхэн да. Тэгэхээр тийм учраас рейнера хэдий хойд эйжен ч гэсэн одоо өөртөө бараг чацуу найзэн ч гэсэн хатан гэдэг алган тушаалынхаа үднээс дуудаж байгаа учраас одоо очиж байгаа. Гэхдээ нөгөө талаар бас нөгөө албаар янзын үзгэж очиж байгаа шүү дээ. Өөрөө янзын үзгэж дуудаж байгаа. Тэгээ тэрэнд нь шаран гоцоож байгаа байхгүй юу? Тэ? Fuck it гэж очиж байгаа байхгүй юу? Ер нь бол тэ албаар. Тэ тэрийг мань үн чи эн чи нэг кортын амьдрал амир чухал гэж айгүйх гардаг шүү. Кортыг юу гэж орчуулж яриад байна манахаар. Тэ энэ цайзд байгаа л амьдрал дээ ер нь бол. Хаан ширийг тойрсон амьдрал. Тэ энэ нэг цайзд байгаа л иргэн тойрн тэ. Тэ корт гэдэг ч одоо яг цайз айлхгүй байна шүү дээ. Яг цайз бол биш. Эхлээд нөгөө юм элчин сайд шиг тэ. Элчин сайдыг тойрсон 500 м гэдэг шиг. Хааныг тойрсон 5 км-ийг хилээд байгаа юм тийм. Тэнийг тэр хавьд байж амьдарч байгаа юм. Тэнгүүд Ренира ингэж бүр ингэж хямран байран очиж байгаа нь хүмүүст харагдаж байгаа байхгүй. Кортод байгаа тэр тусалж байгаа хүмүүс өнө жижиг тажиг лордууд юу гэдэг нь бүгд нь харагдаж байгаа. Тэр өөрөө бас давхар политикс байгаа байхгүй Ренирэг ойд те. Тий, одоо нөгөө энгийн одоо зүгээр ордны цэвэрлэгч байдаг юм уу те. Харамгүй ээ энэ хатыг дөнгөж төрөнгүүтэн дуудаад тастаа муухай юм да. Тий, наа тэгж бод тийм бодол төрүүлэх гэдэг шүү дээ. Наа захан бас тийм байгаа байхгүй те. Бас нөгөө нэг юм одоо small folk гэдэг одоо энгийн иргэдэж байгаа шүү дээ. Тэдний үзэл санааг одоо өөр тэднийг өөрийнхөө талд байлгах нь ер нь урт хугацаанд авал мэдээж үрд ашигтай гэдэг утгаараас тэрийг намайг заавал яг ийм хүнд байхад энэ ингэ дуудсан шүү. Би өдөө ингэ бас яайдаа гэж явж шүү гэдэг хүмүүст сараалах гэдэг. Тий. Тэгээд энэ хэсэг дээр за Ленорыг утгагүй ярих бах. Энэ дэр бас түрүү ярьсан Afterbirth тэр. Тэрнээс гадна яг энэ төрж байгаа мөчөөг нь за тэгээд тэр Afterbirth тэр бүхнийг бүр яг sound effect-ээр амар ийсэн бас. Би яг чивчүр үз таасан байхгүй ядчихад бүр ингэ бүр хаваг дотор арзаат л бүр ингэ амар тэгж детальтай хийсэн байсан тэр нээр таалагдсан. За тэгээд Ленор орж ирж байгаа. Ленор энэ хоёрын
харилцаа юунууд бас айгу гоё тийм 10 жил болцсон хоорондоо ойлголцсон нэг тийм амар мундаг капл ал биш тийм жоо хоёр өөр сонирхолтой гэхдээ ус төрний тоглолтоо хийж байгаа co-parenting гэдэг аах гэхтээ тэр яг хүн харахад бол яг нэр нөхөр хоёр гэхдээ ойлаа ингээд ярьцсан а юм шүү чи тэгэрэ би ингээ тэгээ хоорондоо ямар нэг асуудалгүй респект хоорондоо байгаа гэдэг нь бол энэ ч юм давхар гэж байгаа гэхдээ манаа унж байхдаа тэ линер бол жоохон гүв нөхөр байхгүй тэ иргэн төрний орчноо ачаал бүгд өгдөггүй тоодөггүй тэ ерөөсөө политикс иргэн төрний нүдэн дээр нь болоод байгаа юм юуж ойлгохгүй байхгүй тэ тэн чи алисентийн дуудаж байгаа юмд зүгэл амир яагаад тэг гайхаад тэ ренерад бол бүх юм ойлгомжтой зүгэл дургуун үрж байгаа гэхдээ ойлгомжтой мань хүн болохоор ой гэх юм аа тэ нэг тийм бол хэлэнд явж байгаа да тэг энэ яг энэ шин дээр бол яг ингээд одоо нэг корт байгаа хүмүүст өөрийгөө харуулж байгаа гэсэн үг за ингээд дөнгөж төрцөн юм те яг энэ бол яг төрөний хуулийн хань ярьсан нөгөө албаар харуулъя гэдэг те тэр нь бол энэ гэж байна. Тэгээ энэ ч бас жижигэн комеди интер бас явж байгаа ма. Нэг удаа би мөрлөөгээ чадах болж байгаа гэдэг чинь юу гэдэг вэ лээ баг өмнөс чинь sorry гэдэг үү те. Тэгээ яг юу яриад байгаа бай те. Юугт арьцуулгаад байгаа бай те. Тэрэн дээр аами тийм инээдтэй байгаа юм шиг. За тэгээд алисэн тийм. За яг энэ хэсгийг үзэл би яг Оливье Кук ёо за бүр үнэхээр энэ алисэндик бүр ингээ алах нэ л гэж бодсон. Угаасаа яг одоо энэ дээрс энэ корт хэсэг гарч байгаа шүү дээ. Улаан цай нүүрлүү хэлэхгүй те. Чи ингэ юм байж те. Тэгээд шууд хэлэхгүй. Гэхдээ цаад санаа утга агуулгаараа хэлж байгаа юмд нь ер нь гоё. Маш гоё орж ирж байгаа. Тэгээд ер нь бол энийг хүмүүс анзаарч үзэх юм бол ингээ зүгээр ингээ юм ярьж байгаа юм шиг хэрнээ кортын тэр үед мэдээж дэр үеч бас тийм л байсан байна. Цаанаа заавал нэг юм үгэн дотор үг гэдэг шиг заавал тиймтэй хэлдэг. Тэр нь бас ер нь бол заавал яриа болгоно үг болон заавал нэг цаанаа зорилго. Цаанаа нэг өөр юм агуулсан. Тэ энэ дээр бол шин зүгээр ярьж байгаа. Аа хүүхдийн ингээд өхөрдөж хүүхдийн авч байгаа юм шиг хэрнээ ингээд усны өнгө нь харах жишээ тий. Тэр чинь тий тэрэн дээр үг хилээ дамжиж байгаа. Тэ версерис дамжиж үг харц шидээ дамжиж байгаа. Ленор түгэлж байгаа тий. Удахгүй тэгээд өөртөө адилхан хүүхдээ болох байл гээ тий. Бүр хогийн тий тэр. Тэ тэр яг нэг номдэр байдаг код тест тий. Би тийм санаа. Ер нь бол а жүжигчин гоё байгаа. Тэгээд диалогууд ер нь бас их гоё байгаа. Им нэлен гоё сонголттой орж ирч. Тэгээд энэ дээр а манай энэ их хэсгүүд манай нөгөө ногоон плаштай гал ер нь яваад байл шүү дээ. Тэгээд ногоон өнгөө ер нь барайл. Энд чинь бол нөгөө өмнөх анги дээр хэлсэн шүү дээ. А Ларис Стронг. Тий. Хай Тауэр. Хай Тауэр нөгөө өөрийнхөө тогчтыг дайнд дуудах та. Нөгөө бикинг одоо юу гин одоо том цамхаг галхын дээдлийн галаа ингээ ногоон өнгөөр гэрэлтүүлж ингээ хүмүүсээ дуудтгаа гэдэг нь ер нь бол дайн зарлж байгаа. Тий, дайн зарлж байгаа шүү. Та нар ер нь бэлэн байгаарай л гэдэг санаагаа илтгээд байгаа. Яг өнөөдөр энэ үедээ тийм санаа илтгэхгүй магадгүй л гэхдээ шоуны хийж байгаа хүмүүс маань өөрөө энэ ногоон гэдэг өнгийг одоогоос ингээд хүмүүсийн үзэгчдийн тархинд суулгаад байгаа тий. Энд ингээд ногоон шүү. Эднийх ингээд ногооных нь шүү. Тэр нь бол энэ House of the Dragon цувралын үндсийн их ном нь анхны ном нь одоо тууч нь бүр дээр үе төвлөгдсөн. The Princess and the Queen. Greens, Blacks and the Greens гэдэг тийм тууч байдаг. Тэгэхээр өнгөөр одоо Rainer-ийн талынхаа харууд за алисентийн талих ногоонууд гэж өөрсдөг нэрлдэг тий. Тэр утгаараа одоо энэ дээр ингэж хүмүүс ингэ ногоон ангийг суулгах гээд байгаа юм бол таалагдсан. Аа тэгэд энэ нөө нэг production хуулиа яриала. Яг HBO-гийнхан яг ингэж яаж production-ыг амар сайн мэддэг тий. Одоо зөвхөн ингэж сайн жүжигчд сайн өрнөлөөс гадна хэч мэдээж чухал тий. Тэгэд зураг авалт бүр үнэхээр солиотой байгаа тий. Одоо энэ зураг авалт зүгээр энэ ингэж pause авцсан scene үртэл амар ачаалбарталтай байгаа шүү тий. Венера болонд нь байж байгаа. Венерагийн өнцгөөс би алисент харагдчихээн. Тэгээд хүүхэд нь шоотон дотор нь байж гэн тэ. Бүр ингээд энэ зүгээр нэг random сая pause авсан энэ хүртэл амар одоо composition гэдэг штэ. Сэний бэлдэж байгаа, тооцоолж байгаа бүр амар байгаа байхгүй. Тэгээд Оливье гэнэ. Алисент энэ бэлэр зүүнтэй албаар өөрөө дуудаад мэдсэрэж тэ. Бүү яах гэж өөрөө ирсэн юм тэ. Тэгээд дүүс төрчөөд амрахгүй мó гэж боёо тэ. Зүгээр хүүхэд чил харъя гэсэн штэ. Гэл тэ. Энэ нь бол зүгээр нэг хүний ажид хэлэх хэстэ үгэл хэлчих лээ байх та. Тийм бүр нэг за хөөхөд тэгээ манай висэр ирсэн. Хаа нилээ явчих. Тэ бас гар марг болцоо лээ шүү дээ. Шааш. Анг анг яваад бас нилээ. Ер нь угаасаа цувралын үзэгчдэд ингээд баг агаар дасгаж байгаа л за нэг өдөр ингээд хөөрхөө угаасаа би энэ муу байсан. Өмнөх эпизод руу ота хилдэг шүү дээ. Тэ. Аа сар болж болно, хэдэн жил болж болно гэхдээ өндөр бол наслахгүй ээ. Яг хаан бол хизээний цагт өхөн. Гэхдээ яг хэдэн сарын дараа чиж мэдгүй хэдэн жилийн дараа ч мааж мэдгүй. Гэхдээ хөгшин хаан шиг наслахгүй нь ойлгомжтой. Тэ. Висэрийн өмнөх хаан чинь Жахарис хаан. Бүр тэ 50 жил 55 жил төр барьсан. Тамаа өндөр настай юм наслсан хаан байсан гэдэг үү? Олд кинг гэдэг очтой байсан чинь тэр за тэр наа чи бол яг хөө наслах нь наслах байх гэхдээ өндөр хааны хэмжээд очив. Өндөр одоо тэ нас
Хөгшин хааны хэмжээд очитлаа наслахгүй ээ. Тий. Гэдэг хэлж байгаа. Одоо энэ дэр ингээ хөдөлгчтэй засгаад байгаа байхгүй. Сэрэс ингээ ер нь хөөрхий төгч шүү, тий. Тэгэд мэн онч өмнөх эпизод дээр хүртэл Legacy-га асуугаал шүү дээ, тий. Linus Strongest, тий. Тэг ер нь бол мэдчихэе байхгүй. Яг амьдрах хойд л амьдрын. Гэхдээ удахгүй гэдгээ ер нь бол дотроо мэдчихэл байгаа, тий. Тэгээд бас одоо энэ дэр Paddy Constantine жүжигч ямар амар мундаг байдаг гэдэг бүр эпизод болгон дээр амар мэдэрч байгаа. Яг мундаг гэдэг одоо яг мэдээж одоо Millie Alcock бол мундаг байсан тий. Reese Evans одоо Otto Hightower үнэхээр мундаг байсан. Гэтэ жүжигчлэлт гэдэг заавал ингээл амар emotional ч юм уу, заавал амар улаан цай нүдэн дээр мэддэгдгээр юм байхаар. Одоо Paddy Constantine хийж байгаа жүжигчлэлт амар хэцүү жүжигчлэлт байхгүй дүр. Яаж юм хэрэг ингээд олон талаас шахуулж байгаа бухимд, доторвийн бухимд тий. Тэгээд сайн хүн мохан сайн хүн сайн хүслээр зөв бодлоор буруу шийдвэр гаргаж байгаа, буруу шийдвэрээ засгаж дахиж буруу шийд. Энэ бүхнийг яг зүгээр жүжиглэлээр илэрхийлнэ гэдэг. Дээрэс нь ядах би энэ ингээл улам муудаалгаад ингэж илэрхийлнэ гэдэг бол бас тийм амар болвол биштэй. Би бол эпизод болгонд би энэ муудах тусан байдаг гэсэн нэг бүр ингэ ямар муудаг юм бэ гэж бодож. Тийм. За тэгвэл мэн хүмүүс хөрх юм нэ ч тэгээд улам муудаал муудаал хямрал яваад. За нэр Joffrey гэдэг тавчхан угаас ойлгомжтой тийм яг хөө өмнөх анги дээр хоримтой анги дээр одоо нэг Lainery одоо нэг хайр нь юм тийм Paramore Paramore үгсэн тийм Kristen Cole алсан тийм тэрний нэрийг бол Joffrey Longmont гэдэг байсан. Тэгэхээр ерөөхдөө яг ном дээр дурдсанаар бол эхнийх нь том хөгтд өгөх саналтай байдгийн тийм Lainery би том хөгтдээ ингээ Joffrey-г нэр өгмөр байна гэсэн чинь Corlys Velaryon буюу одоо өвөө нь тэр хөгтийн өвөө нь аггүй ийм том хөхтэй тэмэрхгүй яг Velaryon гаралтай Valir одоо тий гаралтай нэр өгнө гэж. Тэгээ явж явж байгаа манай одоо өөрхөн 3 дахь хөхтөд л одоо баг дур мэдээд өгчөж байгаа. Шууд өмнөөс нь тий ч ярихгүйгээр шууд одоо баг тий одоо би хөхтэй аав нэстэ би шууд өгнө мөгнө гэдэг чинь тий яг анхны харийнхаа нэрийг өгч байгаа жишээний тий Joffrey. Ер нь бол Joffrey гэдэг нэр чинь Valir юм юу нэр биш. Тий биш биш. Илүү юм одоо Westerosi-ийн андаал нэр ихгүй ер нь бол андаал нэр. Андалуудын нэр тэгэнгүүт одоо миний бидний мэдхээр одоо Joffrey Baratheon. Тэгвэл Joffrey Baratheon нэг ганц хоёр Joffrey Baratheon гэж нэг Knight дурддаг санагч. Тэгэхээр том дүр л өөр нэг байна. Тэгээд Lannister гээд House-ийн одоо бүр extinct болох гэжсэн юм уу Lannister-ууд. Одоо нэг Tyrus гээд биш Tom нь хоёрдугаар Tom нэг гэж хэлвүү хаан. Ганцхан охинтой өөр хөгтгөө. Тэгээд ер нь охины нэг өөрөндөө суувал тэгээд тэр Lannister House ингээд ер нь устдах нөхцөлөд үүссэн байсан чинь Joffrey Leiden гэдэг залуу байдаг. Тэр одоо андаал залуу тэр охинтой суугаад гэхдээ хүүхдүүдтэй Lannister авгийг өгдөг. Тэгэхээр ер нь л Lannister-ийн түүхэн Joffrey гэдэг нэр нэлээд чухал гэсэн үг. Тэгсэн мөртлөө одоо нэг хөргий Robert Baratheon-ийн хүүхдүүд нь яг энэ Baratheon нэр бол Tommen Joffrey хоёулаа юм Lannister андаал нэр авахгүй тийм. А мөсөөлөл maybe Baratheon нэр авах боломжтой. Ямар ч Baratheon бол биш тийм. Тэнгод одоо энэ Joffrey гэдэг нэр чи яг Velaryon-уудын хувьд юм өх нэр биш гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бас юм дур мэдээд манай одоо ингэ өмнөх хайрынхаа нэрийг одоо дурсахлын хүнд итгэж одоо хүүхдтэй өгч байгаа юм хэсэг гарч байгаа. Тэгээ тэрэн дээр нэмээд одоо манай хүн бол яг түр ирсэн шүү дээ. Хойлоо Ленор бол тэ мундаг политикийн үс биш үү? Тэгээ бүгэ юм анзаарахгүй. Тэгээ зүгээр ингээл дурсаж байгаа л өчгөөс дундуур нь шидэл өгч. Тэнгүү тэрэн дээр нь энэ ч алисаа тоглож байгаа байхгүй. Дахиад тоглож байгаа. Өмнөх хоёр нь ингээд борвстэй өгтөрсөн. Тэнгүү гуравдах нь нэгдүгээр тийм. Тэгснээ Белари нэр биш гээл те. Одоо нөгөө алисын гэлтгүй нэг кортын бүх хүмүүс Лайнорыг гэй гэдэг мэдж байгаа. Одоо ил нууц гэдэг шүү дээ. Рейнергийн хүүхдүүдийг одоо биш гэдгийг мэдж байгаа. Гэхдээ хизээч ил хэл зөрөхлөхгүй. А манай хүмүүс болохоор ингээд ил хэлж байгаа мэтэр тий. Аа чинь дээ сонь нэрвээ. Тэг мэдэхгүй юм шиг тийм нэг өөр хүмүүс бол ингээд одоо галтгоон ч байдаг юм аа ховж ярьж штэ. Нөгөө Лайнер чи хүүхдтэй нөгөө Жофрихын нэр өгсөн байлаа штэ гэл тий. Тэгээд яа тэнгууд энэ дээр бол альсын тригэн гэж ил хэлээд байгаа хөөх. Тэр нь амар тийм одоо зөргтэй ч юм эсвэл өөрхөн юм санаа гэдэг хэлэх гээд байна. Одоо яг мань хүн бол одоо нөгөө юун дээр анх эхний 5 эпизодоор жоохон тинейжер байж байгаа тэ хатан болоод ингээд амар олон талаасаа прешүтэй тэгээ аав нь газар гинж өргөж явж байгаа. Тэгээд сүултээ ингээд өөрөө өөрийнхөө эрх мэдэлтэй их орон зайг илэрхийл одоо эзэмшиж байгаа илэрхийлж байгаа шүү дээ. Тэр ногоон палачтай гарч ирдэг. Тэрнээс хойш 10 жилийн хугацаанд ямар амар одоо өссөн юм бэ гэдэг нь харагдаж байгаа байхгүй яг амар политишн болсон байгаа байхгүй. Тэг үгээр идэлцээ дайн хийгээд үгээр дайн хийгээд сурцсан. Яг өөрөөхөн дайны талбарыг олцсон байхгүй. Зөвхөн тэр нөгөө юу биш хүүхд төрүүлэх гэдээс гадна яг одоо courted politician байна гэдэг нь ямар үүрэг алтай. Нилийн courted өөрөөхөн юуг тогтоцсон байхгүй. Нилөө хэрнэ. Тэгээс энэ дөр хөтөлбөр Westeros хөтөлнийг эпизод дээр хилээд бишээ нэг хэсэг дээр хилээд амжаач те. Чи намайг үгсэн хойнол хүснээрээ хүснээ хийгээрээ. Үгсэн хүүхдтэйгээс уулгаар юм байна. Хаанд тэгэж хэлнэ гэдэг хүн бол хаанч байхгүй шүү дээ. Одоо чи Alicent өөрөө жоохон байхтай те. Тинийж байхтай тэгэж хэлэх юм бол дуусахгүй юу? Тэ. Тэгэж хэлэхгүй байхгүй. Тэгэхэд одоо бол мань хөө өөрийгөө шууд юм даргалцсан болохоор
Дэмсэрс яаж чадахгүй юм бидж байгаа учраас хэлж байгаа тийм. Гэтэл яг одоо Жахарис хаан одоо энэний өмнөх хөгшин хаан хатан нас иймэрхүү авир ерэн гаргаж ирсэн шүү дээ. Хатан нөгөө дараагийн залгамжлагчаараа одоо нөгөө одоогийн Рейнис гүнжиг биш. Одоо Дэмсэрс аав Белоныг сонгоход хатан ингээд хаанлаа уурлаа тэгээд тэр хоёр жил юм яриаг үүч гэдэг л үү. Тийм тийм. Хоёр ч удаа тэр хоёр ч бүр амар том бодлоц золцсон байдаг үстэй тийм. Задлах нь яшин тийм. Зүгээр ингээд нөгөө модал золцсон мал амьдрал тийм. Тэнгүүд тиймэрхүү яг хатан хаандаа бол ингээд одоо гомдох юм уу гэх юм а тийм уурлах илэрхийлэх байж бол энэ бол баг зүгээр тийм айлхан байгаараа тийм. Тэр бол тэр бол ч одоо арайчтэй гэж одоо явчихж байгаа хөх тийм. Уурлаад гомдоод одоо юм ярихгүй юм гэсэн. Алисын болохоор зүгээр эсрэгэр эсрэг санаг зүгээр айлхан байгаараа тийм. Намайг амьдтай тийм байхгүй шүү. Тийм зүгээр дэрлэж байгаа хөх. Тийм дэрлэж байгаа. Арай бас ер нь жоо агцсан байлээ тийм. Төвшин нилээ агцсан. Тэгээ ер нь анги харах юм бол баг энэ киндом дуга хамгийн powerful хүн Алисын болсон байгаа хөх. Ер нь бол тийм Висерис нэг тийм зөөлөн хүн байгаад байдаг тийм. Шидэр хартаа мод яаж би юм модсон. За за хэн болвол а Lionel Strong бол мундаг ханд а гэхдээ Otto шиг юм амар юм powerful өөрийн гэсэн powerful тийм өөрийн ambition юу ч байхгүй тийм а гэхдээ мундаг тийм мундаг ханд ханд тийм а гэхдээ тэгэхээр яг power талаас нэрхэм бол Alicent баг хамгийн powerful хүн баг болцсон байгаа байхгүй а гэхдээ ally баг та тийм өөрийн талт хүн баг байгаа да тэрэн дээр бүрийн episode дээр ярьж байгаа шүү дээ өөр а тэгэд хүүхдтэй Joffrey гэж нэр өгж байгаа 3 дахь хүүхд нь тийм дараагийн 2 удахгүй гарах байх тэр тэгэхээр нэр мэрийн хурцлуулаад а яри за тэгээ сайн энэ харагцтай нөгөө үсийн тэгээ ингээд зүгээр ингээд хүүхдийн нөхөрдөж авч байгаа мэтэр гэхдээ үсийн сэхэж харж байгаа тий тэгээ одоо яг энэ дээр ингээд алида гэж байна тий али нэг харати тэр энэ үсийн ингээд зүгээр албаар борвстой хөхтэй тэр шал хотлоо тий тэгсэн хотлоо нөхөрдөж байгаа та манай энэ хин бас ингэж харагцсан л дээр венерагийн эргэн тойронд байгаа эрттэй хүмүүс нэг бол дэмэн нэг бол дандаа юм сул хүмүүс байгаа байхгүй тэрний яаж юм хэрэг лейнорт юм те одоо гэрэснээс хойш тэгээд висерис тийм висерис хэдийгээр одоо хэлсэндээ үнэн байгаа те одоо ренераг өөрөө халамж халаа гэснээр өөрчлөөгөө тэрнтэй чаленж хийсэн хүмүүсийг үгүйсгэсээр ирсэн а гэхдээ бусад шийдвэрүүдээр маш суул одоо энэ дөр хүртэл ингээ алисэн тоглолт хийгээд байхад ойлгож байгаа юм байгаа ч юм уу үгүй ч юм уу те гэснээс тэ хүүхэд мэн нэнэ тэрэ гэхэл те юу ч ойлгож байгаа юм байх гэснээ очиад нэг лего гороо тоглолаа те тийм нөгөө тийм хийж байгаа тийм нэрээ эдард гэдээ туслах нь явчихсан шүү те тэр санаалтай. Аа тий Нортас ирсэн юм ааш. Тий тэгэл маньгүй нэг тийм. Тэгээд демон болохоор амар барьцгүй нөхөртэй. Яг гадаа мэддэгдэхгүй. Тэгэнгүүт ингээд Ренерагийн хажууд байгаа өртөө юмсан амар. За тэгснэ ганц орж ирж байгаа юм одоо хүчтэй гэдэг нь заавал физиклий биш үгүй ээ. Физиклий хүчтэй. Гэхдээ ингээд толгойтой зөв шийдвэр гаргаж байгаа ч юм уу гэдэг юм. Зөв талтай гэж болохоор ганц хүн нь байж болохгүй нэг аахгүй Харвин. Тий амар хэцүү. Тэгээд Ренерагийн тэр нэг тийм эргэн тойронд байгаа өртөө юмсан зовлон амар. Тэгээс ах зя энэ хэсэг амар өс тэгээ энэ дээр яг энэ нөгөө нэг энэ лайн амар өс энэ байна а тэгээ нөгөө нэг нэр үү тээ түрүүн байлаа ярьсан ш нэр ингээд яахгүй мө хөхөс юм болоод өмнө нь ярьдг юм уу гэдгсэн чи миний хөхтэй ш тээ би бас оролцсон л та энэ тэргээ тээ тэгсэн гоо чи ерөөсөө энэ хойлонгийн хамтэр юунд ч оролцоогүй ш тээ нэтэр гэсэн чи тэгээ тээ ерөөсөө нэг л цусалж байгаа нэгээ цусгарч тээ энэ бол яг хүн үзээд шууд мэдж байгаа ш тээ monofossil bleeding гэдэг бол түүх төрөснөө ярьж байгаа тэгэхэд тэрийг ингэж бүтэн шоотаар ингэж нэмж харуулна гэдэг бол бас тийм. Гэхдээ бас bleeding гэдэг нь цаанаа нөгөө бас тохиолдож одоо ийм өөр юм метафор гэдэг ааш тий зүгээр юм. Миний нэр төр, миний хамаг юм л ингэж сүйдэг. Чи бол зүгээр ингэж баяр жаргал хөөл яваад байгаа. Feeling court-д хамаг ялын өвж юм гэдэг утгаас bleed гэдэг утгаар хэлж байгаа тий. Тэгээ literally цусалцсан гэдэг утгаа бас байгаа. Хоёр давхар. Тий хоёр давхар утга илэрхийлж байгаа. Гэтэл энэ нөхөр ойлгож байгаа юм. Ойлгож байгаа юм зүгээр нэрээ цусалцсан юм шүү дээ. Тэгээ мэн хүн чинь Carl Corey гэх нөхөртэй нийлцээ явж байгаа бас Carl гэдэг Carcory тий Carcory гэж санаад. За энэ чи бас энэ эпизодын за энэ эпизодын уул нь бол энэ одоо юу юм бэ гарч байгаагаараа биш энэ өрнөлийн дагуу энэ цуурлын одоо хамгийн чухал дөрүүдийн нэг одоо энд гарч ирж байгаа тий. За ингээд за ингээд арч за энэ ингээд бүтэн шот. Аваа за. За Harun Sir Harun Strong гэж. Ер нь бол тэр үеийнхээ хаант улс нилээн одоо нөгөө юм тулааны чадвар энэ төрөө тийм ер нь павер нилээн нэр үнд сайтай шилдэг хүлэг баатаруудын нэг байсан. За тэгээд яг алтан нүргч нэг жоохон өөрчлөгдсөн байна тийм. Тийм дэр жоохон тийм. Даймны демоны алтан нүргч нэг яг л алт шиг л байсан. Энэ болохоор нэг юм энгийн шарт. Энгийн шар тийм гэлтгэр шар биш зүгээр шар аваад. Тэр бүр яг голд клок гэдэг шүү дээ тийм. Энэ юм нь яг голд клок мөртлөөд жоохон
Яг 10 жилийн дотор ингээд Paprika өөрчлөгдсөн юм байл гэхдээ. Тэгээ нөгөө юм дээр Game of Thrones-ийн Gold Clock-ууд ч амар сүртэй байдаг санагдаж байна. Тийм, хувийг нь өөрчлөлт нэг юм алтан алтан. Janus Lindblind гэж байна. Тийм, тийм, тийм. Сүртэй байдаг. Яа, тэгтээ жижигэн деталь юм да, тийм. За, тэгээд энэ дээр гарч байгаа за дөрөвд бол энэ бол би Jacarys гэж бодож байсан. Би толгой дотор Jacarys гэж яадаг гэсэн. Pronounced гэсэн чинь бүгд тийм би бодохгүй нэг чигэр уншаад байлаа тийм. Тэгээ нэг төр Jacarys гэхэрн за дөрөвд өөр өөрөөр дуудаж болно тийм. Тэр ертөнц дотор бас сонирхолтой шүү дээ тийм өөр өөрөөр дуу. Тэр чинь бүгдээрээ Jacarys гэдэг тэр нь аа окей яг гоо Jace гэж ном дээрээ товчлоо тийм Jace Luke гэдэг. Тэр нь тэрийг нь бодсон болоо гэж би жоохон гайхсан. Jacarys гэдэг шүү дээ бол. Бид нар л хэлдэг тийм. Гэхдээ нөгөө Fire and Blood-ийн аудио номон дээр бас Jacarys гэж байна. А бид нар сонсож байгаа. Би зүгээр одоо ингээд хараад аа за Jacarys гэж унших юм шиг байна л гэж боддог байсан чинь энэ дээр яг бас одоо Valir хэлний онцлог тийм. Эсвэл нэрийг заавал ингэж pronounce хийх ёстой ч байдаг мэдэхгүй. Тэгэд нөгөөх нь болохоор Lucerys тийм одоо Lucerys гэх юм уу. Тийм. За тэгэд Jake болон юу гэж дууддаг. Lucerys би Lucerys гэж дууддаг. Тийм. Тэр аудио номон дээр бас тэгэдсэн байхгүй юу? Jacarys Lucerys таагаар нэг сигэр дуучин гэсэн. Тэд нэг зүгээр нэг англиныхаа юугаар бодоод тахшгүй байх тийм нэг. Тийм л юм шиг. За нэг JAC бол артн каагаар уншигддаг ч тийм. Тийм. Яг энэ дээр тэгэд Джордж Мартин өөрөө оролцоотой байсан юм шиг гайг байл. Тийм. Тэгэл одоо Jacarys юм биш үү? Тийм байлгүй. Одоо гэхдээ бид яг битэр яриа нандаа Jacarys гэж магадгүй шүү дээ. Тэгвэл энэ дүрийг ярьж байгаа. Энэ дүрийг ярьж байгаа шүү. Том хүүгийн ярьж байгаа шүү. Тийм. За Jacarys Lucerys за тэгээд Joffrey гороо. За Harwin Strong. За Harwin Strong бол Lyanna Strong-ийн хүү те том хүү. Тий одоо хааны гарын хүү. За тэгээд нөгөө Larys Strong гэдэг нөгөө нэг хөлний юм. Club foot те. Тий. Тэрний одоо ах нь. За тийм байгаа. За энэ ингээд бас амар гоё full family шээ. Тий. Амар кок хол байгаа. Тий. Ачмарг Leonard ойлгоцсон ингээд хайж яваад хаалгаа хаагаад байдаг шүү дээ. За юм уу маа яригдээ гэх. Тэгээд ингээд нөгөө нэг Harwin яг нөгөө хүүгээ тэрмэр байгаад байгааг нь Leonard бас мэдээд байгаа байхгүй юу, тийм ээ. Тэгэл за манайхан гарцгаа яг л тийм үлдээж үлдээгээд тийм бас тэрхүүнд энэ дэх хөрхөн. Нөгөө ил цагаан бас али да гэж чадахгүй шүү дээ. Тийм тийм бас тэгж зүрхлэхгүй байгаа тийм. За тэгээд Harwin Strong. Одоо хүмүүс энэ дээрээс Ryan-аар жоохон ингээд л шүү дээ. Жоохон оо та юу талаас нь тэгээ ингэр султаа мултаа гэсэн тийм комментүүд яг хүмүүс бичсэн байлээ зөв манай групп дээр л таарсан чинь венер ч удаа хашаа юу юм хашаа юм шиг дээ тэгж бодохгүй чи өөөсөө тийм олон хүн биш байхаас тийм 10 жилийн хугацаанд нэг хүнтэйгээ байна гэдэг чинь зүгээр нөхөртэй талаас нь тэр хүнтэйгээ ямар нэг юм харьцаа байхгүй шүү дээ тэр нөхөртэй ямар ойлголцолтой байлээ тийм тэр утгаараа окей тохиролцсон тэгээд өөр нэг л хүнтэй байсан гэдэг чинь тийм фуу хаа ямар амар юм бэ юм бэ хүмүүс баг Эцэс бас битгүү гараа юм гэдэг класс бас битсэн байлээ гэхтээ яг би бол хөвдөө тэгж бодохгүй байна. Нэг хүнтэйгээ байсан. Тийм тийм. Гэдэг утгаар. Тэгэл яг Кортин одоо царицсаа бодох юм бол Ленорто байгаа. Тэгэл Ленорто хөөгтл гэж явна. А тэгэл ер нь бол яг цаана бол Харвинтай л байгаа байхгүй те 10 жил те. Тэр бас нэг ингэж бодсол те би эхлээд юу яаж явах та үзэж явах та хин хоёрын Сэр Харвин Стронг Ленеро хоёрын энэ 10 жилийн жампыг за тэр чигэр юм биш юм аа. Жохон чгсэн бас явуулсан болвол нөгөө дараа нь болж байгаа юм энэ Харвин янз бүр болоход ч юм уу те ер нь хүмүүс илүү нөгөө чалтаач хийх болов уу тийм юм байна гэж уул нь бодсон нэг хэсэг а тэгжсэн дараа нь бодсон чинь баг тийг байсан гоё ч юм шиг те шууд одоо тэр хүмүүс бас нилээ бас яаж хийлээ шүү харуус чилчтэй ер нь тэгэхээр бас гайгүй байсан юм шиг тэгээд яг зүжигч нь бас их гоё гаргаж чадлаа л да Армстронг төрийг те өмнөх эпизодууд дээр ганц хоёрхан л гарсан шүү нэг хуу тэгснэ энэ дэр нэг жохон гараад ингэдэл Энэ хоёр чинь бүр нэг удаа баг би бинд ингэж хүснүггүй те дэлгэцэн дэр энэ хоёр төр. Тэгэхэд ундаа 3 хүнтэй 10 жил ингээд нууцаар хамт байсан хүмүүс байхад харамсч болохоор бас гой гаргасан байгаа даа те. За Harwin Strong нэг темирхөө. За энэ син дээр бол одоо ярих юм бас нэлээд гарах баха. За энэ бол нэгдүгээр Dragon Pit те. За энэ хин гэдэг лөө юу вэ? Ч одоо. За энэ Vermax гэдэг лөө. За ер нь л лөө Одоо хүмүүс ингэ бодоод ихтэй ингээл луу тагэрийн цустай л байвал ямар ч луу ингээ те хилсний даган ингээд тушаалаар нь байна энэ гэж боддог. Тэгмүүд яг энэ дээр бол яах вэ гэхээр луу өөрөө эзний сонгодог. Ер нь бол эзэн луугаа сонгох биш луу эзний сонгодог. Тэг хэрвээ тэр эзэн тэр луу чамааг одоо өөрөө эзнэр хүлэн зөвшөөрөөгүй бол чиний тагэрийн байна уу хаан байна уу атан байна уу ямар ч хамаагүй. Тэгэхээр энэ дээр яваа энэ дээр нөгөө нёгийг жоохон бүлэддэж тийм шүү дээ. Тийм. Эмэндик Эгон юу яаж байгаа те. За энэ дээр тавчхан хэлээ те. За энэ бол нэгдүгээр одоо хоёрдугаар Эгон л гэж дуудаад байгаа болохос хоёрдугаар Эгон гэж бол ярихгүй хаан болоо. Тийм. За энэ бол Эгон Таргарин те. Нөгөө нэг бүх асуудлын эзэн хөхт те. Одоо төрсөн өдрөр нөгөө ам ам болдог хөхт те.
За энэ байж. За энэ бол 3 дахь хүүхэд нь Alicent Viserys 2-ын Aemond ханхүү Aemond. За дунд нь бол Helena гэж байгаа. За тэр нь бол дараа нь гардаг тий. За энэ наан зогсож байгаа хоёр бол энэ хажууд нь хэн байгаа? Viserys байгаа. Тэгээд энэ Jaehaerys, Jaehaerys тий. Байж байгаа. За тэгээд энэ ч бол Vermaxig одоо юу яаж байгаа? Сайн ярьсан шүү дээ нэг лууга энтэр бол бодохдоо юу яадаг тий. Targaryen цустай болов, Valyr цустай болов. Лууг одлуу нь бол сонсно гэж бодож байгаа. Тэгээд энэ дэр бас заваан цаан юм явж байгаа хгүй тий. Энэ дэр юу яахгүй бол болохгүй бол энэ хоёрын хүүхэд чинь бас нөгөө Armstrong Strong хүүхдэдэг юм нь улам явах гээд шүү дээ тий. Тэнгүүд манай хоёр асуудалгүй луу надад байдаг хгүй. Тэгээд энэ дэр дурдсанаар угаасаа энэ гурван энэ дөрүн зогсож байгаа хүүхдээс Aemond-ос босно гурван луутай гэж ирдэг. Тий. Тэгэхээр энд яг луутай болсон ч гэсэн ингээ лууга сайн удирдах ч юм уу. Тэр нь сурч байгаа одоо нэг тийм хичээл маркийн юм баг. Дадлага маркийн юм байгаа хөх тий. Тэр нь сайн мэр чухалгаад байна шүү. Vermax ч одоо нэг Jaehaerys. Jaehaerys л гээ ярьчих. Jaehaerys луу. А тэнгууд Viserys-ийн луу ч юм болохоор Arax гэж луу байгаа. Тэгэхээр яг энэ дэр гарааг байгаа. Тэгэхээр тэр луу мэдээж гарах бах. За тэгээд энэ дэр бас нэг хиний луу дурддаг. А Sunfire дурддаг. А тэгдэг үлээ. Тий. Одоо ингээ явж байгаа. Одоо чи одоо луутайгаа ингэж харьцтай яг эйгэн ханхуу самфайртай харьцдаг шиг аа гэж хэлдэг. Тэгэхээр самфайрыг бас ерөнхийдөө ер нь энэ луу удахгүй гарч ирж шүү гэдгийг нь ревил хийж ингэж ойлгосон. Яа одоо дэлгэснээр мэдээж гараагүй л байгаа л да. Самфайр юм маш тийм үзэсгэлэнтэй тийм алтлаг өнгөтэй л ба. Тийм тийм. House of Dragon гэдэг киноны сүлд өөрөө алт өнгөтэй гэж лог байна. Тэр ягаад алт өнгөтэй байгаа вэ гэхээр самфайраас болсон ер нь бол. Самфайр гэдэг луу юм алтлаг хайрстай луу багстай. За тэгэд энэ дээр энэ хэсэг дээр бол за нэгдүгээр одоо хин Jaehaerys-ийн лууга одоо удирдахын цайшаантай одоо харьцаж байгаа тийм ийм гарч байгаа. За энээс гадна нөгөө хүүхдүүд л юм чинь тоглож байгаа. Гэхдээ энэ бол Aegon-ы бодсон явуусан юм байгаа хэвгүй. Jaehaerys, Lucerys, Viserys хоёрын бодсон юм бол биш тийм. Нөгөө хоёртойгоо нийлж хагаад гахаа гаргаж ирээ ингээд нөгөө нэг Aemond луугу insecure байгаа хүүхдүүдийн хувьд тийм. Тэгээ өнгөт тэрэн дээр нь тоглож ингэж байгаа. За энэ дэр би юу ярих вэ? За энэ бол ингээд хүүхдүүд ингэж байгаа. Тэгээ энэ Aemond-д хүнд тусч байгаа. Цаашаа олон юмны суур бас тавигдчихж байгаа. За тэгээ энэ дэр нэг сонирхолтой бодож юм. Aegon бас одоо за Lenor-ийн Viserys шиг хайшин гэхдээ амар юм одоо юманд ач холбогдол баг өгдөг юм тийнейжер болж өссөн байгаа хгүй эргэн тойрондоо тий. Тэг яг хаан гэж өөрийгөө үзэж бодохгүй. Тэг яг угаасаа Rhaenyra ойлгох хэрэгтэй. Би нэг өөдөөс нь юм ярихгүй гэдэг. Тэг сонирхолж байхгүй амбиц байхгүй. А тэгээд мань хүн бол энэ ингээл нэг мангатаал ингээл явж байгаа л нэг тийнейжер байгаа хгүй тий. Намдэрч гэсэн тэгж харуулдаг шээ Aegon-ыг. Тий. Ер нь зүгээр яг юм аа манай их чатан болох хэвээр би бол яг ингээд мөрөөрөө байж хат ингээд асуудалгүй байж бол зүгээр ах уу гэдэг тийм хандлагатай гэж хараад. Тэгэхээр тэрийн жисэн энэ дээр бас нэлээд гоё харуулж байгаа. Тий. Тэгээд Aemond одоо энэ нэг номон дэш мэдээж яг ингээд official дүрс гэж юм бол байхгүй шүү дээ. Яг мэдээж fan одоо уран бүтээл чинь тусан юм шиг байна. Тий. Тэгээд Aem ягаад ч ингээд каст нэр Aemond буугаа дарс гэж санагдсан ингээд болон хуулийн явдлууд нэн дүрийн дотор туулж байгаа зүйл те ирээдүйд болон хуулийн явдал ч юм ингээд агай олон юм нин дүрийн туулдаг юм уу тийм бодсон чи энэ хүүхдийг хаахгүй яг бүр ийм царайтай гэж би өмнө нь Aemond-ыг бодож байгаагүй ч гэсэн яг ингээс чи энэ бүр яг Aemond байна гэж бодохоор нэг тийм хөө царайтай. Тэгээ одоос эн чи нэг юм билд хийгээд байгаа шүү дээ явлаг тий. Бас нэг том конфликт билд хийж байгаа. Энэ дэр зарим нэг хүмүүс ингэсэн шүү гэлээ эхний 5 эпизод таалагдсан мөртлөө 6 дээр ерөөсөө ингээд таалагдсангүй 6 эпизод гэдэг юм бас гасан шүү гэлээ. Одоо энэ дэр айгүй олон дүр ороод ирж байна шүү дээ. Шинээр маш олон дүр орж ирж байгаа тий. Яаж гэнэ тогтцсон гой дуртай байсан 2 дүрийнх нь жүжигчсэн солигдоод тий. Тэнгүүд шин дүрүүд айгүй их орж ирж байгаа. Ялангуяа хүүхдүүд тий. Аа тэгэнгүүт бас таалагдаагүй юм байсан шүү. Тэд надад бол тэр зүйл санагдаад байхгүй энэ шин каст ялангуяа хүүхдүүд тий. Энэ чинь тийнейжер за тинейжер болон тэрнээс жоохон хүүхдүүд байгаа. Тэгээд тэд нар нэг тийм нэгдүгээр хүүхдүүд мундаг жүжиглэн гэж хэцүү байдаг нэгдүгээр. А хоёрдугаар тэр дөрүүд нэг тийм амар политикс байгаа л те амар сервис байна гэж угаасаа байхгүй би нэрээ тоглоал тэр чи хүүхд имэл байдаг шүү дээ. Ер нь л те. Тэг яаж гэхдээ эгон шиг ингээд бүр ингээд бүх юм нь бэлэн өссөн хүүхд ямар баах уу те. Тэгээд тэр цохмогон дээрээ зогсож байдаг те. Тэр мөр яг уу зарим нэг хүмүүс жоохон тэнэг санагдсан уу. Надад бол тэр юу гэдэг юм. Тэр синэн дангаараа гойдоо биш зүгээр дүрээ илэрхийлж байгаа талаас бол надад гой санагдсан байхгүй. Ярен чамд ямар хэрэг санагдэ эднэрийг багцсан тавьж байгаа суурна. Бүгдэр л хөөхт байсан шүү дээ. Тэгэл эднэрийн насан дээр нэг аа манай бодоол хаан болохоо бодоо. Тэгэхгүй Симба бол яг хөө тий. Тэг бацаа байж тий. Аа би хаан болохоо тисгүй байна энэ төр гэдэг. Тэгэхээр эднэр бол их тэгхүү өнөө маргааштай энийг яаж шоглох вэ? Тэрийг яаж яачих вэ? Яаж тоглох вэ? Юу хийгүү л гэдэг юм бодсон шүү дээ. Тэг эгон нарэ том юм болохоор жоохон өөр юм бодлоо. Тэгэл болоо. Тэр тэгэл тэгснэл чи
одоо энэ кино гэснээр энэ хоёр нь шууд хоорондоо наа ярьч бодож матч гэсэн айл задарч мататай байв байхгүй шүү дээ. Энд чинь ингээ харахад бол яг хуу би нэг жоохон ялгарч байгаа ч юм уу тийм бол байгаа. Гэхдээ тэр нь хүүхд гэдэг утгаар л байгаа байхгүй тийм гин гарал үүслийн хувьд ч юм уу тийм бол байхгүй зүгээр. Тэгэл яг хуу жоохон бүли муухай л да. Гэхдээ энэ дэр л угаасаа хүүхдүүд юм хүү хүүхдээ шүү дээ. Хүүхдийн л юм байсан шүү дээ. Тийм тэнгүүт бас гой санагдаж байгаа юм л да. Одоо эргэн энэ хүүхдүүдийн хоорондын асуудал гарах ч юм уу энэ ингээ хүүхдийн энэ эн юмнуудыг бол эргэн тойрондох насан турш хүмүүсийн зүрээн илүү тавих одоо гэсэн үг байна. Одоо ингээд тэр ч гэсэн тийм шүү дээ. Prejudice ялгарлах хүүхдийг одоо юу гэдэг юм бусад янз бүрийн нийгэмд хортой үзэл бодолтой болж өсөх нь хажууд байгаа насан турш юм шүү дээ. Одоо энэ дээр бол ингээд сайхан найзууд андууд хамаатнууд гоё юм шүү дээ. Төнгөд аав эжнэрээс нь болоод аав эжнэрийн хоорондын конфликтээс болоод ингээд мөрөөрөө эсвэл хүүхдүүд тэр нь ингээд нэрвэгдэж байгаа саруулах гэдэг гэсэн үг шүү дээ. Ер нь бол ирээдүйд ирээдүйдсэн. Тийм. За тэр нь бол гайгүй ойлгомжтой байх гэж байна. Энэ дээр энэ эпизод дээр нэг бодсон юм яг нэг сүртэй том шүүмж биш л те. Гэхдээ одоо энэ Эмэнд хийн хоёрыг Эгон хоёрыг багч гисэн screen time одоо дэлгэцээ гарч байгаа цагаар бас explore хийж байгаа шүү дээ. Эгон тэнд ч teenager байна те. Цонх тэгээ зурч чин дүү мүгээрээ тоглолоо. Эмэндийн insecurity нь өндөг мөндөг те. Луута болох юм тийм. А те мэдээж том хүү биш учраас хам одоо хан хүү ч юм уу юу байдгийг ингээм том мэрх мэдл юм даахгүй энэ дэр нөгөө би Ларисын талаар ярьсан өмнөх эпизод дээр тэр нөгөө нэг хинэ Йон Ройсын 3 дахь хүүгийн талаар би давчих ярьсан байхгүй Веймар Ройсын талаар нөгөө юу яадаг одоо бид Бенжин Старк гэсэн мэдэн штэ 2 3 дахь хүү болоо явчих юм бол ямч хэрэг мэдл нийгэмд юм байдаггүй учраас ингээд Найт болт юм уу юу болт Найтс Вач Мач тэ өөр карьер өгдөг гэсэн тийм тэгмүүд Эмэнд тэр бас асуул байж л байгаа хүүхд юм чин тэ тэгэнгүүт ингээд энэ хоёрыг жижиг юм дэр гой эксплор хийсэн мөртлөө Jikers хийвэл өсөрөс өрөн дээр ямарч personality юусаа байгаагүй. Энэ анги дээр, энэ хоёр хүүхэд. Яг нь сүүлд нь Jikers арай жоохон том болохоор Sir Harry Minion мөгөд асууж байгаа. Гэхдээ тэр чинь personality юм бол биш шүү дээ. Яг нь 90 төрнөө жоохон ойлгож эхэлж байна л гэсэн үг хүүхдээ. Тэгээ энэ дэр тэр хоёрыг жоохон explore хийжгүй дээ гэж бодсон. Ер нь болол. А тэгтээ нийт юм амар том шүүмж бол биш л дээ. Цаашаа гаагүй хөгжүүлээ явчих. Энэ Dragon Pit-ийн дотор хийц. Ер нь Dragon Pit-ийн хийц. Тэгээд энэ нөгөө нэг Амдрал юм байдгүй шүү дээ юм нөгөө юм Валер хэлээр ярддаг юм хүмүүс тэрийг нь хариуцж мөрөцдөг ингэсэг детал бол байхгүй. Энэ талаас ямар санагч байна? Энэ талаас таалагчаа тэгэл яг уу бодчихсон шиг байсан л да одоо юм газрал доошо ороод тийм агуу шиг юм дотор луунууд байдаг тэгээ тэрний юм давчуу. Тийм учраас луунууд ингээд өсдөггүй. Одоо луун чинь хоолын нөгөө юм зай талбайг нөгөөлөх юм бол ингээд үхтлээ өсдөг гэж ярьдаг. Тэгэр энэ Dragon Fit одоо нэг Dragon Fit хийсник буруу юм. Луунуудаа ингээд нэг юм жижиг жижиг агууд төгчээд байлгасан одоо юм лууныхаа өсөлтийг зогсоодсон. Зогсоодсон. Одоо ер нь бол одоо энэ байгаль луунууд дандаа нэг нэг ойролцоо хэмжээний луунууд харагддаг шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа яг нь номон дугаар нэлээ ойрхон тэр үлээ таалагдчихж байгаа. За тэгээд тусгай мэрэглийн хүмүүс байгаа шүү дээ. Луу хаддаг тэр Валера ярддаг тий. Тэр бол одоо баг юм юу ажил юм шүү юм. Удмын ажил юм шүү тий. Баг тий. Нэг юм баг нэг юм хэсэг бүлэг хүмүүс хөөхтүүдэ ингээл өр удамдаа зааж өгөл байждаг. Тэр болох мэдээж гэхдээ луу валер хийхийг мэдэх хэвээр нэг ямар ч учиртай тийм тэр бас сонирхолтой тийм зүгээр хүн луу төрөнгүүд нь ингээд common tongue-оор англишээр яриад байвал англи ойлгохгүй л тийм л ба. Тэгвэл эдгээр тагэрэнүүд одоо нэг юм юу хийгээд байна шүү дээ. Not code. Not password хийгээд байна шүү дээ луунда. Анхнаас нь нэрсөөл валер. Валер хэлтэй хүмүүсийг зөвхөн ойр хавтан байлгана. Тэгээд бид нар өөрсдөө валер хэлээ мэдэн тэгээд лууга валер хэлээл өдөрт нь харсан. Ямар нэг common tongue-тай хүн ирээд ингээд нугийн гал гэж хэлэхэд ямар нэг юу ч болохгүй л гэсэн чинь тэр утгаараа юм бас гоё деталтай юм байна. Машины түлхүүр шигэл ашиглаад байгаа гэсэн чинь хилний юу барьерийг те хүмүүс тэр утгаараа л маш зөв үйл гэж харж байгаа. Тэг яг энэ жижигэн деталь нэмсэн нь бол амар гоё байсан. Тэгэд нөгөө Game of Thrones цуврал дээр ярьдаг ш. За тэр одоо бас спойлер бол тийм байна. Ярьсан нөгөө юун дээр очтой ш. Балерины ингээд скол дээр ирсэн. Тэр нөгөө Трагеронод явсаар байгаад хамын сүвлийн луунууд нь ингээд муу шиг жижигэн байдаг гэсэн ингээд тэгэхээр бас тэр яг энэ дээр бол болоогүй юм чинь оргил үү те хамгийн олон луутай хамгийн амар юм сүр байсан үү тэгэхээр тэр бол болохгүй юм байна. За энэ дээр эмэнд бол саний нөгөө хэдэн тоглоод тэрэндээ гомдоод нэг луун дээр ингээд очиж үзэж байгаа тийм тийм тэгээ нөгөөтг нь ингээд гал үлээгээд галар дөргээд айгаад цухтааж байгаа. За энэ луу юу бэ ямар төр луу байж болох яг зур дээр бол нэр мэн гараагүй дуртагтаагүй. Гэтэл яг нэг хүмүүсийн гадар ядгаа мэдээлэлээс яг Dreamfire гэж ярьж илээ. А Dreamfire луу нөгөө өмнө цуврал дээр дөрөлтгдсэн нөгөө Dreamfire нэг өндгийг дэйм н аваад Dragonstone руу явчлаа антер гэл араас нь одоо хүмүүс очиж мачаад тийм болохоор яг өмнө нь дөрөлтгдсэн луугаал гараж ирж байгаа баха гэсэн юм таамаг. Тэгээс яг альбы ясаар энэ кинон цувралын дуршид Dreamfire таа юм таарлаа марлаа гэсэн ярьсан батлсан зүйл яг альбы ясаар л байхгүй. Тэгэхээр энэ бол цуврал дээр гарч байгаа. За Craxis, Cyrax
Тэ сая Vermax, Melis, Melis, Vega, Seasmoke, Seasmoke, Vega. Энд дэр гарсан шүү дээ. Эний дараа гарсан гэсэн. Тий, дараа нь аа тийм ээ. 6 дахь нь гэсэн үг тий. А Vega 7 дахь нь болж байгаа. Vega 7 дахь нь болж байгаа гэсэн үг тий. Нийт 17 лу ягаад хэдий гаргана гэлээ. Season 1 дээр 9 лу юм уу гаргана гэлээ. Тий, тэгэхээр одоо дахиад нэг 2 лу юм байна. Гарах юм даа. Тийм л юм аа. Оо, саний жижиг гээч нь сая талцсан аа тий. Vermax талцсан аа тий. За, тэгвэл дахиад нэг 2 лу юм уу? Гарах юм аа. Зайн энэ их одоо ярих юм ихтэй юм юу байгаа тий а сцен гэх юм одоо за Хелена Таргарин за мэн нь бол хин хоёрын хоёр дахь хүүхэд тий Алисент одоо нөгөө өмнөх анги дээр юм цагаан палаштай охин тэмрээд байгаа тий тэр маань за мэн нь нэг юм шавж мавжны тий сонирхолтой юм хөөх шүү гамаа за нэг нь ингээ 60 мэгтэй за 240 хөлтэй ингээл нэм 60 60 гэдэг лөө тий 60 тэгээд ингээ ярьж байгаа за Томо гэдэг тэгэхсэн чинь ингээд Алисент охинтойгоо ингээд нэг тийм юу яах гээд тий бонд гэдэг юм тий ярьж харилцаж үүсгэ тэгэд нөгөөдөө тоож байгаа юм баггүй яг өөртөө л яриад байгаа. Уг нь бол бас Алисент нөгөө аала ярьдаг гэдэг байгаа шүү дээ тий. Тэгээд хүүхдүүд нь ингээ өөрийнх нь талд ороод ингээ явах юм өөр нөгөөд нь шал өөр мөр нэг яваад байгаа байх тий. Тэгмээ манай одоо өөрийнх нь дотор бол маш их юм амбиц одоо юу гэдгийг айдс хүүхдүүдийнхээ аюулгүй байдал санаа зовж байгаа тийм их байгаад байдаг. Тэгээ тэрийг ингээ тэр мэдрэмжийн одоо том хүүхдүүд нь өөртөө хуваалцах нь уу тий. Ингээ надад дийм болох нь уу гэдэг юм хүлээлт тавьгаа нөгөөдөл нь ингээ шал өөр өөр юм яриа. Тэрэн дээр ингээ манай хүний ингээ нүдний хаснаас одоо энэ сценарийг харах юм бол юм жоохон disappointment орцсон ч юм уу тий. Нэг тийм ганцаарцсан яг уу энэ хэсгээр бас Алисентиг бас ингээ хит харлуулах биш. Энэ ч бас ингээ хүн шүү. Хэцүү аа шүү гэдэг. Энэ нин хүний нөхцөлд орж байгаа те орно. Тийм. Тэнгүүд одоо юм манай сургуулийн сайхан юм дээр шүү те. Им хав хар дүр гэж байхгүй. Тийм тийм. Ям цаас шиг цагаан дүр гэж байхгүй. Бүгд л ийм өөр өөрсдийн асуудалтай давуу талтай суул талтай муу сайн зүйл те. Тэр утгаараа одоо Оливек Кукин одоо үзүүлж байгаа энэ Алисент гэдэг дүр бол яг хуу амбицтай те. Хаан шиг замжгаа гүнжин эсрэг юм босоод байгаа юм шиг муу хүн юм шиг те. А нөгөө талаас юм сайн ээж л байгаа хөөхгүй. Хүүхдүүд их аюулгүй байдал санаа зовж байгаа сайн ээж. Ээж хүний өнцгөөс харахад энэ чинь ямар ч ээжгүй ингээл байхгүй. Ер нь бол. Тэгээд энэ хэсгээр одоо яг санийх төр нэмээд одоо Хелена ингээд байгаа юмдаа амар обсессд болцсон те. Ингээд ерөөс эргэн тойронд доож байгаа юм байхгүй байгаа. Эмэнд нөгөө луу гэ хямраад байгаа хөөхт те. Одоо тэ энэ эпизод гардаг шүү дээ анхны удаагаа биш те. Өмнө ингээд луу яах. Тийм олоодаа олчихсан те. Дахиад фейлцэн гэж ингээд яриад байдаг. Тэрний яаж аюултай хэлэхгүй те. Идүүлчих юм бэл яах юм бэлээ те. А тэ эгон нь болохоор нэг typical teenager дэнд чи яваад байдаг те. Тэ өнгөт элесент яг тэр хэцүү байгааг бол илүү гой гаргаж өгч байгаа. За энэ дэр бас нэг юм сонирхолтой юмуд байлээ л те. А тамгууд те. За энэ ингээд 60 мөнгө те те. За 240 болно гэсэн чинь за ингээд ээж нь бол за yes mess гэдэг. За энэ стунд нь паузж байгаа нь ойлгоор юм санаа копирайт энтер гэдэг болохоор байлбар байна. Би ягаад гэх шинүүд нь жоохон ядрал таа sorry. За ингээд нүдтэй те энэ 60 хөлт нь л. Гэхдээ би бол одоо хардаг гэж бодохгүй байна. Энэ дээр бас ингэж яриа л байгаа юм л та одоо ингээд нэг ярьсан гурван юм ярьж байгаа энэ дээр ерөөхдөө гурван point ярьж байгаа. Тэр болгоно нь ямар нэг юм зөгнөөд ээ нүү эсвэл ямар нэг юм foreshadow хийгээ зөгнөөд ээ нүү эсвэл байгаа юмыг хилээд байна уу те. Одоо нүдтэй мөртлөө харж чадахгүй нь гэдэг нь магадгүй Viserys хилжээж болох юм гэдэг ч юм уу те. Viserys бол эрен тойрон бүх юм нь ойлгохтой байхад харахыг хүсэхгүй байна. Тэгээд эсвэл харчаад хүлэн зөвшөөрөхгүй байна. Тийм. Одоо хамгийн том юм нь бол хоорондын асуудал Renera Alicent хоёрын а дээр Renera-гийн хүүхд те хүүхдүүд. За тэрийг бас энэ чинь ярьж байгаа чинь гэж байна. За тэгэд нөгөө нэг хуйла сайн энэ чинь бол ярьсан. Алисентийн хувьд бол хөрхий зүг хүүхдтэйгэл харьцах гээд ингэж хэцээж байгаа. За тэгэд за энэ чинь одоо удахгүй эмэнд яатсан ороод ирж байгаа тий. Түлэгтцэн. Түлэгтийн жишээ шороод байгаа утгалцаа. За ингэ олон удаа анхааруулсан. Тэгэд чам одоо цайлсан гэсэн чинь намайг ингэсэн. За энэ дээр бас жижигхэн хүүхдүүдийн политишн бас явж байгаа. Тэгээ хүүхдүүд ямар хэлэхтэй байхтай хааны хүчтэй луум болсон гэдэг яваад. За энэ дээр бас нэг юм ба. The last ring has no legs at all. Тэгээ одоо энэ нэг юу гэж жаруултэл яриад байж шээ. Тэгээ нэг юм rings одоо энэ юу юм бэ? Одоо энэ болгоныг нэг ring гэж яриад байгаа шээ. Тэгээ одоо нэг үе гэх юм одоо юу. Тэгээ одоо энэ дэлсэн дээр харж байгаа маас харж байгаа энэ хэсэг нь те. Энэ болгоны нэг үе үе гэх юм одоо. Нэг үе тэтүүлтэй. Нэг үе тоолоод үржүүлээд аа за 240 үлтэй гэж. Тэсэн чинь хамгийн сүүлийн үе нь бол одоо хөл вирусо байхгүй те. Төсөглийн үе гэх юм. Тийм. Тэгсэн одоо ингээд гахаа байсан. Чи нэг өдөр ингээд луутаа болно гэдгсэн чинь. You have to close an eye гэдэг амар сонирхолтой тий. Яг юу бодож яагаад ингэж хийж байгаа юм тий. Тий амар сонирхолтой. Магдгүй яг нөгөө юм. Тэргэрийн зүйлдэг шүү дээ тий. Тэрийг хэлж гэнэ. Өсө зүгээр ингээд
тэндээ мас эндээ ингээд орцсон зүгээр шал өөр юм ярьж гинөө. Зөв зөв шоколадчдын foreshadow хийж гинөө те. Одоо нөгөө өмнөх би 2 еписод өмнөх төрөл нэг товчхон тайлбарцсан нь Dennis the Dreamer гэж байдаг гэдэг. Тэгээ Viserys-ийг ярьдаг шин ингээд Targaryen-ийн Dreamer байдаг. Зүудэлдэг байсан гэдэг. Dennis одоо Game of Thrones-ийн Dennis ч бас зүудэлгч шүү дээ. Тийм. Тэр нөгөө ялангуяа улаан хаалга Orange юм модзод гэдэг тэр бүр амар том юу байдсан шүү дээ story те. Тэгэнгүүт энэн дээр бол Helena ууш Targaryen гаралтай те. Viserys-ийн хөө охин аа юу байх боломжтой. Dreamer байх боломжтой. Тэг авгүйч үүш болно те. Бас зүгээр нэг балай мэрсэн ч болно те. За тэгээ нөгөө хэд нээсэн энэ тэгээ. Тэнт. За нэг юм их ба. Тэгээд яг хаа сайн энэ The Last Ring has no legs at all гэдгийг бас давхар юу гэж маадгүй хэлсэн л та. Бас нэг зүгээр нэг таамаг маяг юм. Нөгөө хэнийг хэлж байгаа гэд. Брайныг энэ төр хэлж байгаа энэ төр гэд. Тэг өнгөд нөгөө хамын сүулт яаж байгаа хаа маань одоо юу гэдэг чинь хөлгөө мөлгөө гэдэг чимээ те. Яг ийм бол жоохон стресс чинь жоохон сэгэж. Арай л хүчлцсэн юм шиг. Арай жоохон хүчлцсэн. Тэгтээ нөгөө хөр нь бас айгүй сонорхолтой та. Энэ бол бас яг жоохон хүчлцсэн. За тэгээд ямарчсан нэг юм шиг явж байгаа. За манай хөлгөөгөөр тогсоор байгаа. Гэтэ гоё гоё. Дэлхийн хамгийн үнэтэй лээ. За хөрх юм би нэг таарах юм болсон байгаа. За энэ дэр Эдард гэдэг юм сонорхолтой та. Зүгээр магадгүй зүг үзэгчтэй бас те нэг нэрийн санаатай те. Ийм нэр хүмүүс бодох шүү дээ. Манай нийтдээ адилхан нэртэй байна ингээд. Одоо нэг өмнөх цуралтайгаа бас ингээд холбохгүй л үзээд байна. Нэр бас одоо нэг sequel-үүд чинь prequel-үүд тэгдэж шүү дээ. Өмнөх цуралтай ямар нэгэн байдлаар одоо Hobbit чинь Legolas-ыг оруулж ирдэг шиг тий. Тэр шиг энэ дээр бас ингээд Eddard гэдэг дүрмөр оруулж ирж байгаа нь яг тэр утгаараа л тийс ийм юу л байхгүй л тий. Ийм чухал Eddard гэдэг өөр дүр байхгүй л тий. За энэ дээр ингээм бол харагдаж байна. Аа тэд Eddard гэдэг одоо first man-ийн нэр багтаа тий. Бодвол хойр нутагтай байдаг тий. Stark юундл их л одоо миний мэдхээр л Stark ганц Starkуд л байдаг тий. Яг хоо ойрхон гэх мэт Karl Stark Markуд байж болох юм тий. Нэг гац. Нор тавиар л байдаг л нэр тий. First Blood гаралтай. First Man-аас гаралтай юу. Тийс яг хоо Ned гэж дууддаг нэр нь бол зөндөө байдаг тий. Edric, Edwil одоо юу гэдэг. Edтэй л бол Ned залчдээ шүү дээ. Тэгсэн чинь энэ дөр яг би ингэж юу яаж үтсэн л тий. Ойрхон морхноос харах гад энэ зүрийн тэндэг мэдэг гэсэн чинь ойлгохгүй мархдахгүй л байлаа. Тэр зүгээр нэг үзэгчтэй зориулсан. Тий зориулсан л нэг детальтай. А киснес үдшилтэй дөрөвс одоо ер нь бол энэ сурж байгаа сур таалагч байгаа гэсэн чамаг байгаа дээр чамаас сух гад энэ эпизод олбоогч гэсэн. Нөгөө нэг Валир Дагер байгаа шүү дээ. Утаг байсан биш тэр чинь юу юм бэ? Чинь чалт гэдэггүй юу? Тий. Тэр байгаа шүү дээ. Тэрийг нэг дурдсан за окей. Дараа нь бүр дахиж ингээ гаргаж дурдсан шүү дээ. Тэ нөгөө нэг асуусан. Тэр дэтэл чамд ер нь ямар санаа. Тэд яаж төгсөв бид нар бүгд мэдж байгаа. Тэгээ нэгдүгээр тэр Тагерн дуусгаагүй, Тагерн хаан байгаагүй, автан байгаагүй. Аа яасан та та та. Дэрсэн чанар мө, тэ энэ тэр. Тэмүүт тэр деталыг баян ингэж оруулах шаардлага байсан уугүй юу? Би бол жоохон гайхаад байгаа хгүй. За эхний дуртагыг бол окей. Дараах тэр нь бүр тэгээд. Би нэг юм тэг л ангалсан юм. Арай л хүчлэдэг юм санаг. Тэгээд орчихсан мал окей бид нар ойлгож шít. Тэг эхнийх дөр л окей байхгүй тэ. Тэмүүт заавал ингэж амруу яа ингэ хаа талбагдаж өгөөд байгаа юм шиг тэ ингэ. Тэг ин чи ингэ байгаа биз энэ яг энэ нь штэ гэдэг ингээд бүр ингээд мэдчихэд ахсан нэг захич хэлчих тэр нэг тийм амар satisfying болоогүй үрдүн тэ тий үрдүн яг Джон очоод тэр утгаар хутгалсан бол окей бид нэр аа Джон байсан юм штэ за ингээд Тагарын ядаж тэ Тагарын алж байгаа юм штэ штэ гэдэг тэхвэсэн чинь жоохон тэр яг тэгэл нэг зохиолын л асуудал та тий тэр бол жоохон тийм их шидр байсан зя За sorry учраас басах шаардлага тайлтгараа. Тийм. Тэгээ тэр нь бол амар жижигэн деталь юм байж болохоор байсан юм дээр илүү ингэсэн болохоор жоохон тиймэрхүү. Тийм. Оо киснес шууд чамаг оголохоор энэ эпизодыг амар random юм багт дээр юу сураг гараад байгаа шүү дээ. Snow гэдэг яг нэр нь бол Snow биш. Хүмүүс тэр постэр фан хийж хэрлээ. Тийм. Тэр юу official ерөөсөө биш. Ямар ч албан ёсны юм бол байхгүй. Гэтэ нөгөө салбарынхан бол одоо сураг сонсцсон мэдээ яваа. Заа одоо митэхгүй зүгээр төслийн үрэнд явж байгаа тийм санааны үрэнд. За тэр нэр Кит Харингтон жүжигч одоо Джонсноо тоглолдог. Мань хүн бол Джордж Ар Мартинд ингээд юм одоо үргэлжлүүлж байгаа цуурлын юм санаа бол гаргасан гэж байна. А тэгээ Джордж Ар Мартин таалагдаад хамт HBO дээр санал болгосон гэдэг юм шуум бол яваад байгаа. А ер нь бол ч одоогийн хэмжээний үнийн орол байгаа. Тэгээ мэдээж хоосон агараас гарч ирэхгүй. Зүгээр баттай юм бол одоо аюу гэдэг батлагатай цуур болно гэсэн үг шүү. Зүгээр тэгтээ тэгш санаа ч юм ямар санаа гэж байна. Надад яг заавал байх хэрэгтэй цуврал гэж болох санагдахгүй байна. Гэтэ яг хүмүүс нь бол үзэн шүү дээ, тийм. Гэтэ гол нь за House of the Dragon-ыг үзэх одоо юм шалтгаан байж болж байна. Өмнө бид нэр эргэлдэжсэн ч гэсэн за өрнөл нь ийм юм чинь, тийм. Дөрүүд нь ийм юм чинь. Тэрэн дээр одоо юу байх вэ? Одоо Ари гарахгүй явцсан, тийм. За Sansa одоо хаяа гарч болох юм. Гэтэ Sophie Turner ч одоо бүр амар celebrity superstar болсон. Цуврал дээр орж ирэхгүй үгүй хэвчээ. За хаяа орж. За окей Sansa хаяа орж ирд юм байж. Хойд нут яах вэ? Тормон Джон хоёр л яваад ах юм ашиг. Тэгэд юу хийж яваад ах юм? White Walker-д байхгүй болчлоо.
Giant-уудтайгаа найз болчлоо. Тэгээд Харитхантайгаа Rings of Power-с Galadriel ингээд хоошоо юм хайгаад явдаг шиг энэ Джон баг үлдэгдэл юм байна уу хайгаад явах юм аа. Одоо Galadriel бол ятаж Саурууныг хайгаад байгаа байхгүй юу? Манай одоо хэнийг хайх вэ? Юу ч хийх юм те Бран гар Тэгэд Бран маань гараад ингээд чин бүтэн ингээд sequel зурлуулчих гоод байдаг. Тэгээд ганц Джонс нуу төр гэрч юу ч хийх юм дахин нэг Egret-тэй таарлах юм ажиллана те. Тэгэхэр тэр бас жоохон сонир санагдаад байгаа байхгүй юу? Юу байсан та одоо аар гайг байгаа ингээд фэмэ унгаачих юм болчих байдэл гэж бодоод одоо ингээд гарсан хоёр зурлал нь хоёлаа найс зурлал шүү дээ. Тэмүүд нэг юм сонир зурлал гаад ирчихэнгүүт ингээд. Тэгэд яг уу нэг юм шуум бас бэлээ. Тэгтээ тэр ингээд баттай мэлми дээж биштэй зүгээр шуум эргэлдэж байгаа. Limited service байж магадгүй гэдэг. Бага лимитэд бой богино хэмжээний цогцолтой нэг доо 5 6 хангтай байдаг юм. Тийм байвал байж болох юм. Яг юу гарахыг мэдгүй хിവэрээ. А гэхдээ богино хүн жижигхан адал явдал. Тэгээ Тормонд Гоуст тэр 3 муу те Софи Тернер нэг хэдэн зуун мянган доллар аваад нэг ганц син дээр хөө ёо Sub Brother гэ өнгөрдөг юм те. Тийм л за окей sure нэг ганц ад явдал те. Түүнээс биш одоо нэг тийм хитгий том ач холбогдлохгүй. Одоо House of the Dragon мэдээж том ач холбогдлогоо. А тэр ихгүйгээр юу гэдэг House of the Dragon нэг season 2 3-ын хооронд те гэс нэг нэг сарахс гараал юм хөөр ч юм уу тэх юм бол окей ялж байгаа байхгүй юу юм аа яг одоо юм явж байгаа төслүүдийн юу яваад байгаа ч тийм цуралууд одоо 10000 ships ээ тэр бол энэ цуралдаас яаж ингэж яриад байгаа шүү нэмэр яг гүнж байсан доорны гүнж мүнжгээл одоо нэгдүгээр анги дээр хүртэл ярьсан дараа нь дуу нөгөө рейнераг номын сүдэр өшөө модны сүдэр сууж хатан дуу дуулж байгаа нэмэрагийн тухай дуу дуулж ирсэн ч тийм тэгэхээр юм тэр цуралыг бол бас хийх тэр бол Сноу цогцлыг бодоод нилээ. Хит хит дурддагдаад байгаа шүү дээ. Бас энэ тийм. Нөгөө Джордж Мартин өөрөө блог дээр хүртэл бичсэн тэрийг. Тэр Lawson Sheeps гэж юу ярьж байгаа хөгжүүлэгч шатнд явж байгаа. А Nine Voyage шүү дээ. Cordis Velar-ийн залуу нас тухай цуврал. Тэсний ET-ийн тухай нэг цуврал байсан бас. А бас нэг тэр бол мэдхгүй. Тэр бол цэвэр хэрэгчлээ шүү дээ. Тийм. Одоо энэ юун дээр 10000 Sheeps бол яг байжлаа амар гоё байгаа хгүй. Одоо энэ одоо бидний үзэж байгаа House of the Dragon А цуралаас бол үйл явдал нь юу яаж байгаа? А юу лээ 800 жилийн өмнө тий. Одоо Game of Thrones-оос 1000 жилийн өмнө болж байгаа. Тэгээд дээрэс нь чинь ингээ Эсосыг амар эксплор хийх боломжтой. Тэгээд Валерийн одоо эд үе ямар амар өвчтэй байсан. Тэрнээс бүр ингээ ийм мундаг хүмүүс хүртэл зугатах хэмжээнд тий өөр төв рүү очиж эзэгнэх хэмжээнд хүрсэн. А тэгээд Аймерия гэж ямар мундаг эмгтэй байсан. А тэгээд Мартелийн хаус болон Дорн яагаад ийм одоо formidable гэх юм одоо юу юм бэ? Мундаг тэ том газар юм. Манай цуврал дээр бол доор нь ер нь гарахгүй шүү дээ. Хаос жагн дээр ер нь за хүмүүс зориулж, эцэгтэй зориулж нэг хэсэг гаргаж магадгүй. Энэ эпизод нэг тавчхан дурдсан тэ. Тэрнээс биш яг доор нь үйл явдлын том нөлөөтэй орж ирэхгүй байхгүй тэ. Спойлер. Угаасаа энэ уус хамаагүй. Энэ уусад угаасаа хамаагүй шүү дээ. Хажуудлыг л хөршүүлсэн шүү дээ. Аа өднөр л өөртөө Seven Kingdom гэдэг болохоос уулан тустай байгаа. Тусгаар бас хивээр байгаа. Доорныг эзэлж ачаагүй чадаагүй байгаа. Тэнгүүт тэр цуврал дээр болохоор доорныг илүү ингээд эксплор хийх одоо нэлийн боломжтой. Дээрээс нь нөгөө нэг сетинг буюу одоо үйл явдлыг өрнж байгаа дүрслийн хувьд өөр байхгүй боломж байгаа. Одоо энэ дээр бол хичнээн ингээ мундаг гоё байгаа ч гэсэн Кингсландыг харж байгаа. Бид нөндөр Кингсландыг харсан. Яг мэдээж илүү гоё гэж байна. Тэр нь гоё л доо. Гэхдээ 3 дахь цуврал дахиад Кингсландыг байл бас л уйдгартай шүү дээ. Тэгэхэд энэ одоо 10000 ships бас шал өөр те. Доорныг бид нар хальт мулт харсан шүү дээ. Юу нэг юм уу тас. Доорныг яг ямар байдаг? Доорны олон янз янзын ямар ямар хаос байдаг юм те. Тийм. Юу байдаг юм? Анхны хүмүүсээс гаралтай хаос байдаг. Андалаас гаралтай ямар хаос байдаг ингээл. Тэгэл амьдрал нь ямар юм те? Соёл нь ямар юм ингээл. Тэгэл Исосын одоо бас ингээд огт гараагүй. Game of Thrones-тэй ч гараагүй, энэ дээр ч гараагүй тийм шинэ хотууд, хэсгүүд маш их гарах боломжтой. Тэр нь бас айгүй гоё. Аа тэр нөгөө нэгэн спин-офф ярьсан дэр. Аа тэр Nine Ships гэдэг бол бас Nine Ships гэдэг ахиу гоё айдиа. Тэ? Юуны хувьд бол яг Sisnik бол энэ дэр ингээд тэр амар том адл явдал юм дууссан. Ер нь бол House-ийнхаа амбицийг бодож байгаа хүн дүрээр гарч байгаа шүү дээ. Одоо гол тоглолт нь бол Lenor, Leno 2 яах вэ? Тэ? Ингээд цааш яах вэ? Энэ эпизодоор гараг үүч гэсэн. Тэгэхэд мань хүн бол яаж баяцсан? Тэ? Юу үдсэн? Аа амар их юм баг шүү дээ мань хүн чинь бүр дэлхийд дөрсөн баг яваад байгаа шүү дээ. Тэ тийч чинь. High Tide гарсан шүү дээ өнгөрсөн үед. Тэгвэл High Tide-ийн одоо тэр Cordillera-ны ингээд тэр юу орсон ч тэ ингээд одоо Westeros-ийн биш гэж мэдтгэр одоо юм хөшөө байдг юм юу байдг юм. Хоёул чимэглэл одоо юм энэ тэндээс авчирсан юмнууд ингээд ер нь өрөөтэй харагддаг тий. Тэрэнд бас ингээд тэндээс харахаар ингээд энэ юм чи юм зүгөө залуудаас зүгээр байгаагүй юм шүү дээ. Тэгээ ямар ашаа хүртэл явсан юм шүү дээ ер нь. Тэгээд тэр чи одоо ямар юу хүн болоод мундаг хүн болоод Cisnek гэдэг хочтой байх үү гэдэг чи одоо амар байна. А гиснэс хүмүүс рүү нөгөө нэг юу байгаа дээр дэлгэц байгаа дээр би нөгөө YT ашаа энтер гэдэг товчхон бас харуулъя тий. За аж энийгээ давслуулаад. За өөртөөх камерыг ингэч. Ой, юм шиг. Ингэч.
За. Вестеросыг харахгүй юм чи. За. За энэ ингээс бас тэ ойлгомжтой. За ингээ харах юм бол ийшээ ингээ Red West байгаа. Энд дээр ингээ гарч ирэхэрэггүй. Ийм одоо хол газар байхгүй. Тэ энэ дэр нөгөө нэг үйл явдал нь ерөнхийн өнчөө өрнж байгаа учраас энэ map дээр өөрөөсөө бол хийгээгүй. За одоо хэдүүлээ шууд live Google тий заяа. Тэгэнгүүт энэ дээр гарч ирнэ. Map of Essos гэнгүүт. Одоо нөгөө 10,000 ships-ийг ярьж байна тэ. Аа юуг бас ярьж байна. Аа хиний адлын явдлыг ярьж байна. Цааш энэ ч яасан жижиг юм байна. Аа ойн том. Нэг ч нэр том байдаг. Энэ жижиг юм байна тэ. Тэр юм чи. Энэ юу? Энэ бас жижиг юм байна. Энэ зөвлөгөө орж аа тий орсон шин. За энэ. За энэ дээр одоо харагдах бах тэ. За одоо ингэ харах юм бол энэ map дээр аа за оо nice. За энэ ингэ хийсэн гэж байна тэ тэр жигээр. За ингэ бидний нөгөө нэг харж ирсэн Dothraki-с имминич одоо нөгөө Daenerys тулж байгаа шүү дээ. За нөгөө юу гэдэг газар маань энэ байна аа. ET гэж энд байна. Тэ? Одоо манай ертөнцөөр бол хятад шүү дээ. Тийм тийм. Манай ертөнцөөр бол одоо хятад л байгаа нэ. За энэ үе чинь. За тэгэнгүүт нөгөө нэг хин интер ирдэг Isle of Nathmas гэдэг чинь энэ шүү дээ. Тэ одоо нөгөө хин билээ манай нөгөө дүр чинь. Наасаас ирсэн. Missandei. Missandei тийм Missandei чинь. Missandei чинь наатаар л. Чинээс ирсэн байгаа. За та сайд Ашуя гэрсэн тэ. Одоо энэний үзүүрт байгаа гэсэн. Тийм энэний үзүүрт. За энэ үе чинь. Энд Ашая бол байгаа. Shadowlands Beyond Ашая юм шиг. Тэгэхээр манай хин одоо Corlys-ийн чинь усан онгоцор одоо аялагч байж гээд Ашая хүртэл явж исэн хүн шүү дээ гэж. Ийм амар хол. За тэгээ энэ ертөнцид бол их хангалттай explore хийгээгүй Sotorius гэнгэ тип байдаг. Ultos гэж цухуучга тип байдаг. Энд Ultos гэж. Энэ Sotorius-ий ч одоо юу муу таа гэдэг нөгөө цинхэр сармөгчин шүү хүмүүнтэй энтер гэл. Энэ зүрийн. Одоо Summer Islands чинь болохоор яг манахаар бол affective шүү дээ ер нь л тий. Хар арьснууд нь амьдэрдэг. Тийм илүү ийм байгальтайгаа ойрхон амьдрдаг соёлтой. Тийм, ер нь бол тэгж л мань хүн бодож болох юм шиг байна, тийм. Ер нь бол Westeros ч Britain шүү дээ. Тийм, буруу харуулсан. Ер нь бол их Britain гэж хэлж болохоор, тийм. Их танай. За нэг иймэрхүү байгаа. Тэгэд spin-off-од бол бас сонирхолтой байж болохоор л байгаа, тийм. Одоо House of the Dragon амжилттай болоод явах юм бол мэдээж цааш үргэлжлэх нь ойлгомжтой ямар нэг байдлаар, тийм. Хөөр зурлаа. За энэ диск дээр буцаад яньд л үгүй. Хойло баг ихний 10 минут 20 минутын эпизодыг бишээ өрнөлийг баг цагаар ярьж гэнэ үгүй. За энэ диск дээр бол хин юугаа ярьж байгаа. Нөгөө асуудлаа хөндөж байгаа тий. Чи ингээд ягаан зарх байгаа юм бэ? Үгүй. Юу ямар нэг юм хийхгүй мүү гэл тий. Бисэрэс бол өндөө л мэдж байгаа. Гэхдээ ил гаргаж болохгүй. Ил гаргах юм бол охин нь эн чин баг л цаазаар ахуулах за боли зөллөгт явах тийм шийтгэл хүлээн. За, Харри Стронгд ойлгомжтой шүү цаазаар ахвал чи тийм үү? Тэгээд Ланни Стронг байхгүй болно. Тэнгүүд өөрийнх нь охин одоо тийм асуудал болчих юм бол залгамжлагч байхаа болох хэрэгтэй болно гэл тий. Манай өөрөө тийм асуудалас жоох зүгтаад байгаа байхгүй. Тийм том хэмжээний шийдвэр гаргалт хийхийг хүсэхгүй. Тэгэл ингээл дөлөдөн бор гэж явж байгаа л да намайг үхэхэрийг өөртөө очих болох юм. Ямар ч үгүй байдлаар хайж байгаа гэсэн юм. За, Алисент бол ингээд нэг ганц хэлсэн бол яа их хөө тий. Одоо 3-3 хар устэй хөвчүүлээ л гэдэг. Тий. Тэрэнд бол тэр бол доромжлолоо гэж хэлсэн чинь мэн хөмөр яриад унжгаа тий. За, ингээд нэг хар морь надаа байсан юм а. Тэгээд нэг ингээд цагаан морьтой яасан ч гэсэн хавар биш өгдөг үлээ. Тий. Тэгсэн чинь дундаас нь бор морь гарсан штэ чи бүр сонирн байгаас тий. Тий штэ нэйчэр сонир шүү гэж үгэд. Тий мэн хөлийн ширх их л өсгөө юм л да. За, энийг бол ойлаа ерөнхийдөө хэрцээ. Тий энэ хэсэг дээр Оливия Кок бүр үнэхээр энэ хэсэгчлэхгүй дээ. Ер нь энэ анги тэр чигээрээ. За энд бол за Кристен Кол эргэж орж ирсэн тий. За. Гэтэ амар тийм юу болцсон байл ш тий. Хүмүүс одоо хайрыг татчихсан ш тий. Эхний анги дээр тий. Аст гой залуу гэж. Одоо энэ дэр бол тест амар хогийн баг яг тий. Сонирм гараа энэ даа хүмүүс. Энд дэр нөгөө нэг rejection хүлээж авч чаддаггүй харилцааны соёл одоо харилцааны чадвар нь хөгжөөгүй ирт өмссөн дээ. Гэтэ ялангуяа эмгтэн хүмүүс нөгөө. Тий одоо нэг rejection амар токсик хүмүүс ш тий. Гар ингээд одоо за салын шүү малын шүү хүмүүс гараад эвэ эмэ орлоо гэл тий. Амар токсик. Тэгээ тийм үс байдгүй би цаасчлаасан тийм яг тэгж харьцдаг ихтэй ч байна эмгтэйч бас байна тийм харилцаатай а тэгээ дээрэс нэ rejection хүлээж авч чаддаггүй тэгээд юмны харилцаа одоо чинь мань хүн те мань хүний хувьд өөртөө нэг ам гарсан тэр ингээд өөртөө ганц байгаа юм нь энэ white cloak нь те тэгээд тэр гэр бүл нь орд гаралтай. Тэгээ өөрт нь одоо нэг гэлтаа ганц юмд энэ өмөргөн л байсан шүү дээ. Тэгээ тэрийг өөрөө яасан гэж бодонгуудаа тэрийг залруулахын тулд тэр Энерагтэй ингээд хамт явчихсан юм авчаад гэж утгагүй юм ярьж байгаа. Энерагийн хувьд юу гэж зөвлөслөх вэ? Мань хүний хувьд юу зөвлөс вэ? Тэ. Шал хоёр өөр ертөнцийн юм бод. Тэнгэр газар юм байхгүй. Тэр процесс юм нь бол мань хүнд сууж байгаа бол байхгүй. А тэгээ энэ хоёр бол ингээд юм чухал одоо allies боллоо шүү дээ, тэ. А хиний хувьд бол Энера биш авчлаа. Кристен Колгийн хоёрд, Алисен хоёрд. Энд дэр бас нэг юм байлаа. Өмнөх эпизод дээр ер нь хөндөгдсөн сэдэв. Бүхэл бүтэн кортод Royal Wedding хоримны үеэр
хүн алчаад. Одоо тийм бас нэг хоосон лорд багийг бас биш тийм Joffrey Mormont мод тийм бас нэг хоосон. Язуртан гаралтай шүү дээ. Тийм язуртан гаралтай. Тэгээ том хүний одоо хүмүүсийн хөдөл найз тийм ийм хүн байгаа. Бас Knight. Тэхэд тийч хүн ингэж алчаад. Тэгээ өөр өнгөрчлээ. Зүгээр ингэж яваад өнгөрдөг. За тэгээ би бодож байгаа юм. Дараагийн эпизод дээр за тайлна. За энэ удаадаа зүгээр өнгөрчих. Дараа нь яасан гэж гарч болох уу гэдэг чинь юуж болоогүй юм шиг 10 жил Kingsguard хэвээрээ байна гэдэг бас жоохон сонирхол. Тэгэхээр бид нэр одоо тэгжэл таах юм. Тэгээ Алисент ингээд над руу наа Джоффри чинь дайраад исэн чинь маний мундаг Крист аварсан та нар байл байл тий. Тэгээд баг Кристник атханда орж байгаа байхгүй одоо чиний хамаг бузар булаа болохыгч би мэдчихэе. Би ингээд нэг үг хэлэх юм бол чи ингээд дуусна. Тэгэхээр чи одоо миний хамтрагч бол одоо юу гэдэг миний баг цэрэг бол гэх юм чаашинд. Тиймэрхүү хилцлийг хийчихэд байгаа. Тэрээс биш улаан цай мангар ол өмнө нүдэн дээр хүн зүгээр задаж алчаад зүг зүгээр ингээд алхаж ийн гэдэг чинь сонирхол. Тэгээд дээрэс нь за энэ хоёрын хооронд тий харьцаа тийм байж. Нөгөө талаас бас корт яаж үлээж үзэх сонирм байгаа байхгүй. Тэгээд корт дээр ингээ улаан цай хүн ингээд алаад бүр ингэсэн байж байгаа. Лайнер одоо яагаад ингээ тоохгүй. Тий зүгөө тий. Тэр нөрөнд яач ч бодсон яг нэг хамт симэд байх шээ яг би бил нөгөө харж байгаа нэг тийм ренерэг өгчнийх биштэй гэсэн харцаар л харж байгаа болохоос ш нөгөө Джоффри Ломолыг алсан масан гэдэг юм ерөөсөй байхгүй байгаа тий. Тэр бас жоохон сонирм. А тэгээ мэн хүн чинь ч юм шиг энэ яг манай цуврал за ном дээр бол Джоффри яг Кристен Кол алдаг. Гэхдээ Торни дээр алдсан шүү дээ. Тийм. Торнины үеэр юм осол мэтэр тий. А хоёр таласаа мартид авчих осол мэт. А цуврын үед яагаад тэгж харуул чадаагүй гэвэл Торни ингээд ТВ-д буулгахад бас зардал бааж тэгтэл л шүү дээ. Тэгээд эхний анги дээр нэг амар сүртэй Торни ийцэн тий. Тэнгүү дахиад бас нэг Торни ийснээр нэг дүр алах гэж Торн зөв тэрийг зөвөр хормын дээр алгуулчихъя. Тий. Тэр нь яг emotional талаасаа хийж талаасаа ч гэсэн гоё. Тий. Тэр нь жоохон саний өөрөө чи ярьдаг жоохон тийм логикийн. Тий. Логикийн тайлбарлаж байгаа нь. Тэр нь жоохон буруу л болчихж байгаа юм л да. Тий. Тэрээс номон дээр бол зөвөр Торни дээр алчдаг. Тэр нь гэхдээ энэ цуврал дээр оруулж ирсэн юм нь яг юм Джоффри Кристнач тэгж хэлсний улмаас алж байгаа шүү дээ. Би чиний нууцыг мэдчихэж байгаа учраас ингээд хоёулаа найзууд бол юм аа тийг. А номон дээр л тийм байхгүй шүү. Зөвөр ингээд санамсаргүй осол байсан мэтэр магадгүй ингээд энэ кино өөрөө одоо цуврал кино өөрөө номон дээр байдгүй одоо бидэрт нэг шинэ бас юм фактик өгсөн бохоо. Тэгэд энэ дээр хин Кристен Кол зүгээр тайм бомб болцсон байсан тий. Тэр яг зүгээр Джоффри яг зүгээр санаандгүй азгүй байхгүй. Яг өөр амир өөрийгөө политик юм ээж нэгэ бодцсон те. Тэгсэн чинь зүгээр л тайм бомбн дэр яваад. Буруу үйлдэл таарсан. Тийм. Түнш Кристен Колтинд угаасаа утга алдах байсан. Зүгээр Джоффри байсан уу хин нэгэн дээр яг мэдээч том гүн дээр болж чадахгүй те. Том лорд морт язгуурт гүн дээр чадахгүй. Гэтэ хин нэгэн дээр дэлбэрэх байсан. Тэ ойлгомжтой болцсон. Тэрэн дээр зүгээр Джоффри азгүй байхгүй. Тэ Ленор Минор яаж байгаагүй те. Ер нь болол. За энэ дэр мань хүн ингээ Ренерас та relentless тесттэй Брейсн гэдэг ч одоо ичүүргүү тий. Ичүүргүү өстэй юм юм. Увайгүй тий одоо юу гэдэг. Тий. А энэ дэр өстэй бүр амар солт тий бүр 10 жил амар нэг тий нэг юмнаас олчих бүр амар солт матч чадахгүй тэрийг бүр. Тий өстэй нэр хамгийн юмэн сордог аалзмаалт шиг яадаг спойл тий. Тий өстэй нэр спойл контент одоо энэ чи юу юм бэ? Одоо давтсан эрхтэй өстэй огийн юм юм гэдэг тий. Тэгээ энэ дээр бас яг энэ бол гэхдээ арай нэг гоо хатантаас арай дундаа орцсон гэж хараад байгаа байхгүй. Энэ хоёр нилээ юм одоо Алайсийн хувьд нилээ дотгоцсон байна. Тэрнээс биш хатан хатны хажууд ийм хүлэг бадар ийм хамаагүй юм гэлэхтэй ярьж болохгүй шүү дээ. Тэгээ энэ хоёр нилээ дундаа орц. Ер нь баг хоёлаа яг үеэхүүгээ ярьдаг тий 10 жил нилээ яатсан. Дараагийн шатандаа гарцсан байгааг бас эндээс харсан л хэлтэй. Тэгээ тийм итгэлтэй байна шүү дээ. А гэхдээ яг мэдээ саяны сүлийн хэлдэг бол арай жоохон итэрснээ мэдж байгаа. А дээрэс нь Ренерат гэсэн биш Алисаж гэсэн тэр юмс чек хийж байгаа тийм ингээд за наач юм бол бас арай хитрээд шүү зүгээр аа тийм арай давс арай давраад байгаа юм шүү тийм за бас тийм тэр нүүр өгсөн ч гэсэн давраад тийм арай жоохон нүүр өгөөд нөгөө тийм бас тийм а тийм энэ дэр бас ингэж аа одоо энэ дэр уучд гоож байгаа нүртэл одоо энэ ч ингээд Ренера чек хийж шүү тийм за ингээдгүй шүү тэгшин чин that's beneath me your энэ бас нэг юм баг одоо чин эн чин мань хүн low house юм тий яг нь king's guard гэдэг мэдээж мундаг гэхдээ low баг шүү дээ тий бүтэн хатан тий ч гүнж байж тий алисент ямар нь хамааралгүй тэгэхэд бүхэл бүтэн гүнжийг ялангуяа залгамж хаалга авах чигээр гүнжийг хатны дэргэд дормжсон хүн бол шал өөрөөр уурчлах байхгүй юу тий нөгөө эхлээд нөгөө алисент өөрсдөө тий нэг хүн юм даа гэж өмнөх эпизод төр нөгөө алисент гуудаг нь ш тэгэхэд энэ дээр davis medith me гэдэг нь би бол нилээн нэс дээгүр те би бол өөрөөсөө жоохон доогор юм ярьчлаа гэж байгаа байхгүй би өн ийм юм биш байхгүй те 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 би зинх хүн биш те та мэдчлээ гэж те тэгэхээр энэ бол бүр ингээ өөрийгөө ямар амар ингэсэн гэж бодож яаг гэж байгаа нь бас давхар нэг үгээр энэ бас ингээ writing сайн байгаад байгаа энэ дээр гарч байгаа байхгүй өмнөх эпизод энэ хоёрын хооронд амар ялгаа гарч штэ те гой
За энэ. За энэ. За камераар бол харуулж болохгүй гэсэн юм явж байна. Тий. За энэ өнөө. Энэ бол одоо яг амар хэсэг шүү дээ. Ер нь ном дээр ч яг энэ хэсэг. Номын яг энэ хэсэг гэдэг санаж байна. Санаж байна. Гэтэ энэ цаг хугацаа биш, өөр цаг хугацаа. Тий, өөр цаг хугацаа. Гэтэ яг тэр үгийг яг ашиглаж байгаа хэрэгтэй. Яг энэ үгийг гэхдээ Ото Элсэн ихэлдэг шүү дээ. Явахта. Яг тэрийг одоо 10 жилийн дараа яг бүр одож яваагаа гэсэн байгаа хэрэг. Одоо Ото хэлэхдээ болохоор чи ингэ тоодгүй юм байж. Гэтэ хаан тусын лордууд эмхтэн үнийг хийж шатнаар дэмшүрхгүй. Тэгээ танаа хүүгээ чи ингэ зүгээр байж чадмаар хаан өргөмжлөх гэж хичээв. Тийм учраас Рейнера одоо хүүхдүүдийг чинь алнаж гэдэг юм. Тэнгүүд Алисент яг тэр үгийг одоо жоохон өөрчлөөд хүүд хэлж байгаа гэсэн. Чи зүгээр байлаа гэд чамаа ингэ өөрхөн тархагч хийлээ явуулахгүй. Чиний амьсгалж байгаа чинь зүгээр оршин байгаа чинь өөр асуудал. Чаленж. Одоо яг ингэ гэж байгаа шээ. Рейнера ингэ юу яана те хин хатан болохын тулд одоо ингээд ямар ч чаленж байсан гэсэн устгнаа гэх яг нөгөө отог хилдэг л чаа. Тэнгүүт үгүй би тэгвэл яг нөгөө яг нэг болчихгүй шүү дээ. За тэгвэл би тэхгүй би хаан болчихлах. Тэгсэн чинь экзистенс нь. Тэ ерөөсө мань хүн оршин тогтмож ийн гэдэг л өөрөө л чаленж чаа. Одоо эндээс энийг одоо хамгийн сайн мэдэрсэн юм Game of Thrones Aemon Targaryen шүү дээ. Одоо Meister, Honey Meister. Aemon яагаад хар одоо Таргарийн удмын хүм мөртлөө хан дээр очисон бэ гэхээр өөрөө айлын 3 дахь хүү. А тэнгууд өөрийнх нь төрсөн дөв 4 дахь хүү ээг нь хаан болчихдог байхгүй. Тэнгууд яаж юм гэхээр өөрөө айж байгаа байхгүй. Миний өөр юм exist байгаа нь миний дүүгийн хаан ширээний эсрэг challenge юм байна. Миний дүү ингээд хүмүүс бодохтой ингээд одоо хин хамар нэгэн лорд нэгэн ч хаан байх асгүй төрсөн ах нь амьд байна шүү дээ. Эйм ингээд нэг залуу байна шүү дээ. Тэр хаан болох юм шиг наадах болио юм аа. Эйм нь тэрнээс айгаад шууд шүний харан тангараг өргөдөг. Тэг. Намайг ашиглаж миний дүүгийн эсрэг одоо бослог маслог янз бүр гарах үедээ. Тэг. Тэгэхээр магадгүй ингээд түүхээсээ суралцсан байж болно тий. Аа ингээд хүн байх нь юм болдгоо юм шиг. Одоо энэ дээр бас нэг асуудал гарч байгаа юм байна л да. Яг хин эгон гэж нэр өгөхөй хүссэн бэ гэдэг байхгүй. Тэ Алисент бодсон уу? Ото тэрийг цаагаар нь бодож Алисентэр дамжуулуулсан уу? Тэ эсвэл бисэрэс өөрөө тэнэг царайлаад эгон нэг өгцөн үү тэ. Жишээ нь яг өмнөх би рев дээр хэлж байсан л да. Угаас зурал дээр ч ярьж байгаа. Эгон гэж нэрлэхээр асуудал бүр яг угаасаа ойлгомжтой тийм хүүтэй болчих жоохон ойлгомжтой ядчих нөгөө тэнцэн дөнгөж одоо нөгөө агуу эгоны дараа дөнгөж байгаа ихний эгон аахгүй юу тийм тийм өмнө нь яг стейтберт байгаа а нэг бол байгаа насанд хүрсэн төрөөд том болж байгаа байгаад нөгөө эгон байгаа шээ одоо хиний эгон энисийн хүү а тийм байх мегер залуулдаг а тийм байх тийм байгаа тэнгуүтээ хиний одоо өгшин жахаар санч бас яг ингээд юу тас нэг тийм жоохон байна тийм тийм тэгэхээр яг гэхдээ яг хүмүүс ингээд төрцөн эрүүл мэнд өссөн ганц байгаа байхгүй тэгвэл энэ мөчөд тийм тэгээ яг ингээд нэр өчж байгаа ч өөрөө л амар асуудалтай болчихж байгаа юм л та тий аа тэрэн дээр галан дээр тос нэмчихэж байгаа юм болчоо за энэ хэсэг бол амар гоё байсан энэ хүүхд бас Дэвид Теннант гэж одоо бас мундаг айгүй мундаг жүжигчнээ хүүхдээ мэлэн шүү тий Теннант тий тай Теннант өмнө нь бол одоо мэдж байгаа ч Дэвид Теннантиг хүмүүс нэг доктор хүү мүгээр мэдэж байгаа алтартай доктор хүү баг тийм юм шиг л шүү. Майц Смитийн хоёр баг тийм амын алтартай. Майц Смит ч доктор хүү гэдэг л. Доктор хүү. Тэр цуглаан юмсаар гардаг тийм. Юу, бис Watson Gore бид явсан баг шүү. Тэгээ миний мэдхийн одоо энэний аавнал одоо яг нэг амын алтартай нь тийм. Don't link. Аа, амын алтартай гэж тийм. Тэр минь аа мэдхгүй юу? Доктор хүү яг амар холон байдгийг бас тэр чинь амар урт явж байгаа франчайз шүү дээ. Гэхдээ энэ миний бодлоор хамгийн алдартай доктор хүү гэж боддог. За за. Тэгээ нөгөө нэг ярьчихсан шүү дээ. Наа доктор хүү Мэтс Мэтсэн чинь нөгөө тэгээ Теннентиг хүү нэг ороод ирч юм байна. Нэ нэ тэр. Тэнгүүд юу гэлээ? Энийн ээж нь болохоор өөрийг доктор хүүгээ авах гэсэн шүү дээ. Оо бас уу? Оо за тэгээ доктор хүү амар явж байгаа юм шүү дээ. Тэгээ гэхдээ энэ тэр айгүй гой байсан. Одоо энэ ингээл зүгээр дам тинейжерт хүн тоглох нэг өөр те. Тинч ингээ зүгээр дам биш ингээд бас яг ээж нь юм хэлж байгаа тэр ингээд хүлээж авч байгаа байхгүй чи бас ингэ зүтгэе тэнэгтэй байгаа биш те зүгээр тоохгүй л байгаа болохоос шүү те тэгээ энэ хоёр дээр бол итгэж болохоор бүр ингээд амар гоё өнөмшлтэй гоё юм шиг нээсэн тэрийг хараач те тэгээ бүр яг ухаарч байгаа байхгүй энэ пойнтэд зүгээр юм тэнэг танижер биш байгаа байхгүй те яг оо шишэт те гэж байгаа одоо ингээд хүмүүс хуваагдчих эхлэн л те үтгчэд одоо рейнрагийн тал алексентийн тал гэл те өөрөө ч үд одоо яг зөвхөн номоо шиг гэж одоо За уншаагүй. Энэ зургийг үзээд ингээд суугаад байгаа. Одоо ийм л байна л да. Номыг уншаагүй гэж бодоод зүгээрийн цуурлаа харах юм бол презентацийн талаас нь хараа бид нэрэг бодохоор байхгүй. Ер нь бол нэрэгийн талд автоматар илүү орхон илүү одоо жоохон юу гэх юм бэ? Илүү сайн одоо сайн мөгж байхгүй л гэхдээ зүгээр нэг илүү жоохон презент хийцэн харагдаад. Аа тэгээ би болохоор яаж үзэж ийнэ вэ гэхээр яг ингээд
юуг яаж гаргах бол гэдэг талаас нь зөвхөн. Одоо зүгээр болох номон дээр болох юм хүлээхтэй биш тэр ойлгомжтой. Юм ин хаслаа гэж би бас нэх нэрвдэггүй. Хинхтэй. Амар ч гэдэг нэх нэрвдэггүй. Тийм. А яг бүр үнэхээр амар чухал юм асуулж байгаа хэрэг өөрөлтөө. Гэтэ жижиг сажиг дэлтал ерөөс сонирм бол биш. А зүгээр юуг яаж одоо жишээ нь Кристиан Кол. Би энийг бүр ярихаас амар хүлээгээдсэн байхгүй. Одоо ярихад санаа зовлтгүй. Одоо гарцсан 6 дахь эпизод гарцсан болохоор би өмнө бас за ингээд хүмүүс амар гоё найт шиг гараалсан шүү дээ. За ингээд ямар нэг байдлаар тал солигдох нь ойлгомжтой тийм. Сентин та Ренерэг хамгийн гол нь Ренерэг эсрэг гэлсэний тал хэзээлүү Ренерэт асуудал. Тэгээд номдэр тийш нэг тийм жоохон өнгөцгөн юм дэр болдог шүү дээ. Энд дөр бол арай жоохон сервис юм дэр санагдаад байгаа байхгүй. Яг тэрийг бас нэгэн жоохон ингээд одоо эксплор гэж харуулсан л ах. Тэгээд надаа бол би бодсон яаж гарах бол яаж гарах бол яаж гарах гэж амар харж ирсэн. Энд дөр амар гой гаргасан гэх тээ тийм хиний жүжигч Фабиан Франкл үлээ тээ. А Кристиан Колин жүжиг агүй гой гаргасан санагдсан. Тэр нэг юм тэнэг байгаа байдлыг энэ амар тэнэг юм бодож байгаа тээ. Амар тэгээ одоо энэ эпизод төр чигсэн амар өөрөнгө ингэж мэгцэн. Тэгээ тэр мэрийг нь агүй гой энэ жүжигч бас агүй мондог байгаа санагдсан. Тэгээд яг ялтчгүй нөгөө тал мал гэх юм бол зүр яг үзэж байгаа хүн гэж бодох юм бол ялчгүй Ренера гэж бодохоор байгаад байгаа хөөе орчин нөхцөлийг юм болгоо. Тэгээ миний бодлохоор Алисент ингэ ойлгож чадаад байна. Тэг бас ойлгох. Ялангуяа энэ эпизод бас. Буруу биш байгаа хөөе. Тэгээс өөрөө одоо яг саяны эйгэнд хилдэг үг нь үнэн бохгүй юу? Үнэн. Ренера үнэхээр хатан болоод тэгээд эргэтэй зүүн амьд байгаад байгаа юм бол хар уулгад юм уу мэдхгүй хаа янз янз шин явуулдаг юм уу цөлдөг юм уу мэдхгүй. Тэхин өөр ойлгомжтой байхгүй. Тэгэхээр Алисент хүүхдүүдийн төлөө ийм мигээс өөр ямар ч аргагүй байсан. Тэр утгаар жоо ойлгож ханддаг. Яа энэ дэр Алисентигийн одоо зовлон байгаа нөхцөлийг за Ото нэгдүгээр хэлж байгаа. Аа тэгээд Джейсон Ланнистер Манистертэн ч үг хаяалгаа шүү дээ тий. Эртээ хүн яадаг гэдэг. Тэрийг илүү жоохон эксплор хийх байсан бол гэж би бас бодоод байгаа юм. Одоо Small Folk ч юм уу энгийн хүмүүс яг юу гэж бодож байна? Жүжиг мүжиг тавиад гэсэн л таа. Гэхдээ л бүр дахиад нэмээд илүү эксплор. Яг тэгэхээр би ягаад ингэ гарсан байгаа мөртөө нэмээд гэж яриад байгаа юм хэрэг энэ цувралын чи хоол асуудал нь тэрнээ суурилж байгаа болохоор тэрийгөө олон талаас зодох хэрэгтэй санагдаад байгаа хгүй. Тэгжиж нөгөө Алисентийн хийж байгаа үйлдэл тий Эгон Эмонд энэ хэдрийн асуудал юм илүү чухал гэдгийг нөлөөлөх санагдаад байгаа юм байна. Түнс гарсан. Тэ гараагүй ш гарсан. Джейсон үг хайж байгаа тий хүү юм уу хатан ядаг гэдэг амигтэн хүмүүс юм тийм гэл тэр нөгөө нэг Демон Ренерэ хоёр ингээл хотондоор явжсан чинь жүжиг тавьж яддаг тий. Эгонд одоо шие Ренерэ Эгонд байхгүй хоёр юм юу байна гэсэн чинь бэлэр ихтэй Эгон нэр гэл тий. Им байгаа. А гэхдээ тэдний жижиг синууд байх таахгүй. Яг нэг тийм ингээд олон хүмүүс дунд дахиад нэг юм синууд гарах юм бол Алисентийн хийж байгаа үйлдэл тий. Тэ, юмнууд илүү ойлгох гэдэг таахгүй. Тэгвэл одоо ингээд харах юм бол одоо тэр төрсэн хойно дөнгөж дуудаж байгаа ч юм уу тий. Энэ тэр одоо Алисентийн юм шуналтай үг шиг л харуулж байгаа. Амар вилэн болох гэдэг л да. А яг тэр үйлдэл хогийн үйлдэл ойлгомжтой. Тэгээ дуудаж байгаа. Тэр нь бол хогийн аг гэхдээ яг мань хүн бол цэвэр вилен бол биш байгаа хгүй яг. Тинч адилхан политикс л хийж байгаа. Тэгэхээр тэрийг бас жоохон прешэрийг нь гаргаад өчүүл гэж би бодлоо. Тэгээ хүмүүсийг ойлгох тий аа нэрээ өөр яах вэ гэж бодлоо. Тэгээ дэрэс нөгөө Оливи Кук камер гож үч юм болохоор ингээд мань нэс нэмж юм гаргалтай. Тэг. За энэ ч Краксис. Краксис энэ оо нэр Краксис гэсэн. Энэ эпизодоор энэ цуралар одоо ингээд хөлө төрүн тоосон чинь 7-8 болчлоо тий. 7 болсон. Тий 7 л уусан. За яг вегаар энэ нэг шүхтэй гараагүй. Нэг амар бүтнээр нэг гараагүй санагдчихэ. Гарлуу яла. За whatever. Тий гэхдээ гол мод асуух гэдэг юм. Аль луны вижюал нь амар таалагдсан. Ер нь. Яг нэлээдэн луунууд ингээд гой том томоро бүтнээрээ гарлаа шүү дээ. Яг надад одоо ингээд талч сайракс л байгаа л та. Сайракс яг агүй гой юм санагдсан. Яг Краксисийг бол яг бодчихсон шиг л гаргасан юм урт нэрийнх нь тий. Ер нь л яг луун чинь бас хүнтэй адилхан л юм чи юм ян зүрийн төрхтэй дүр царай үзүстэй та өндөр амартай гэдэг шиг л тий. Тэр утгаараа. Тэгэхээр энэ бол надад нэг луу энэ луу ямар сонин луу аим уу гэдэг тийм комент бол нэг яахгүй ойшрохгүй. Одоо нөгөө нэг Game of Thrones яг өндсөн цуврал яг мэдээж бажид мадаж багалсан сүүл рүүгээ нэмэгдсэн баг. Гэтэ сүүлийн нэмэгдсэн ч гэсэн асуудал өс юм тий шүү дээ ингээд за юуг бол бид нэр таньж болоод байдаг. Тэр Regal тий амын том юу л яана. Dragon. А Dragon шүү дээ. Dragon Regal нүд нь юу лээ? Serion. Serion. А би одоо гомцсон. Тийм. Dragon-ыг бол таньж болоод байдаг тий. Том сүртэй өөр ингэсэн айд. Нөгөө хөр нь юу хин ялгадаг байсан юм уу? Ялгахаар баг байгагүй шүү дээ. Бид нар л ялгадаг л байгаа шүү дээ. Одоо ингээд ногоон нь Regal, хатлаг нь Serion шүү дээ. Тэр нь ч нэг тод нэг гардггүй тий. Тэнгүүд яг хуу нөгөө ном уншсан ч хүмүүс ч юм уу ялгаад байдаг. Уусаа ялгана. Яагаад тийм нэр өгсөн чинь ах хоёр ахнараа. Тийм. Тэгээд нөхрөө насорсон нөхртөө бодож нэр өгсөн шүү дээ. Dragon, Rhaegar. Serion, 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 Regal, Dragon гэдэг тийм. Тэгэхээр тэр утгаараа яг нэг харна ол Dragon ойлгомжтой хүн болгоно гэж байгаа тийм. А тэгвэл үлцэн хоёр нь болохоор нэг нь алтлаг, нэг нь ногоон байдаг хөөхгүй. Яаж ажилтгэх вэ нөгөө?
Висерис ч алтан ингээд ягаад өгчсөн шүү дээ. Дээрээс алт тасгуулаад өгчсөн. Тийм болохоор алтлаг нь Висерин шүү гэж хэлтээлдэг. Одоо тэр зурвал дээр бол яг нэг тийм character. Тэр хоёрын нэг гаргадаг шүү дээ. Character-тай гаргадаг шүү дээ. Одоо энэ дээр бол яг бүр амар их шин байгаа гэж байгаа юм бол биш. Гэхдээ гарч байгаа дээрээ гоё гараад гаргаж байгаа. Тэр нар бол нилийн ач холбогдлогч шин. А тэр дээрс нэг юу та судалтай болгосон тийм үнэхээр email гэдэг шиг тийм болгож гисэн. За энэ бол нөгөө энэ цаг үед одоо яг энэ Game of Thrones одоо House of Dragon энэ цаг үед бол байгаа хамгийн том лоо тийм Vegar. Одоо нөгөө байлдан дагуулагч Aegon хааны их чин ондог байсан лоо. Бисерис. Бисени ондог байсан. Тэгээ одоо яг 6 хаант улс одоо 7 хаант улс яриад байгаа. Тэрийг яг нэгтгэхэд яг энэ лоо яг одоо дайны голтол байсан лоо Vegar. Тэгээ яг бодчихсон арай жоохон жижиг юм билэ. Тэгээ би бүр нилээн ус яг нүсрэл байл та одоо энэ чинь ингэ юм аа. Краксис яжууд бол нүсрэл. Гэтэ энэс бүр том. Блэрины гавал ямар байсан бэлээ тэр хэмжээний л байх ёстой шүү дээ. Бас тэрнээс тэрийг бодгоод байна. Гэтэ ингэ харахаар бас аим тэр л энэ. Гэтэ яг жоохон юм юуны алдаа юу. Ингэ энэс чиг анхаар амар том юм шиг. Сүүлийн нэг хэсэн дэр тэр нэр бол нэг хэм минэс баг ялгархаар байна. Одоо энэ дэр харахаар амар том байгаа шүү дээ. Сайн энэ дэр нөгөө үлээ. Имейл имейлийн хасан чи имейл нуруунд дээр баг. Тэгээ одоо ингэ харах юм бол энэ бүр ингэ. Тэгээ үнхээр нүсэр байгаа байхгүй. Тэгэхэд бас сүүлийн хэсэг дэр жоохон жижиг харагдсан бай. Тэр жоохон юуны л скейлийн жоохон. Одоо энэ згсэн скейл нөөр байгаа шүү дээ. Яг тэтэй CGI дээр нэг шүү дээ. Нэг амар ямар юм шүү дээ. За энэ үйл явдал бол Pentost болж байгаа. За энэ юу юу болоод байгаа блэ? Ягаад Demon Lena хүүхдүүдтэйгээ. За энэ нь бол өмнөх эпизод дээр тэгээд хоорондоо жан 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 гэхний ойлгомжтой болсон шүү дээ. А яг ягаад энэ хоёр одоо Pentost тавьж байгаа лээ. За Pentost-ыг гаргаач. Narrow Sea энд дэж. Энд Pentost-ыг оруулаагүй юм байна. Тийм. Энд ч Pentost-ыг оруулж байгаа. Тэр энэ юм байна. За энэ дэр харах барин нөгөө байт дээр оруулж. За энэ ч тийм. Тэг ер нь бол за энд ингээд байна. Westeros буюу King's Landing-д хамгийн ойрхон жилээ тат. Тийм. Энэ бол 9 жилээ тат байдаг. Одоо Game of Thrones яг энэ Essos хотод тэр нь юу гэхээр дандаа нөгөө Valyrian хаант ус байх үедээ а байгуулж байгаа. За тэгээ Valyrian хаантаас нурсны дараа ер нь өөрсдөө бий даагад хөгжсөн юм 9 юу жилээ тат байдаг. За тэрний нэг нь хүмүүсийн сам мэтэн Braavos тийм болохоо боолод байгуулсан. Valyrian өөрсдөө биш. За тэгээ Pentos за тэгээ өөр Game of Thrones дээр гардаг нь Volantis гардаг. Тийм Volantis гардаг та. Volantis гардаг. Одоо ер нь бол Volantis тийм тэгэл бос. Одоо Lys Mir Trash бол дөрөлдөгдөж ин тээ. Тийм. Тэс яг гараагүй. Тэгээ Кохор Кохор гэж басна тий. Тэг Кохор гэж байна. Энэ хойно байгаа хачиж. Тэгээд Norvos. Тэг Norvos нэр хачиж байгаа. Корво Кохор нэ нэн. За тэгээд Loralan за энэ чи. За энэ Braavos болсон тий. Тэгэхээр энэ Pentos бол яг хамгийн ойрхон. Тэгээд худлаа 8 одоо King's Landing-д хамгийн хийдэг одоо баян 8 ч гэхдээ хот. За Game of Thrones дээр ч гардаг. House of Dragon дээр ч гарч байна. Game of Thrones-ийн хамгийн ихнийл Daenerys хэсэгч нь одоо шууд Pentos эхэлдэг шүү дээ. Illyrio Mopatis гэх нөхөртэй гардаг шүү дээ, тийм. Яг нэр Illyrio гэсэн. Тэр нөгөө нэг Illyrio чинь 3 лууны үндийн бэлгэлдэж шүү дээ. Тий. Тэр 3 лууны юу таамаг зөндөө байдаг те хаанаас яаж гарч ирч юу. Хамгийн одоо дөхүүн одоо нөгөө Elisa Farman шүү дээ. Тий. Тэр бас сонорхолтой юмнууд байгаа. Ер нь яг амар баялаг ертөнц болохоор ингээд зөвхөн таамаг ярахад л бүтэн видео болохоор. За тэгээд энэ нэг Pentos-ийн нэг том юунуудын л нэг юм шүү гоо тий. Тий. Одоо сая дурдчих ин тэг Century Upload гэдэг. Аа. Одоо цусцсан гэж. Энэ болохоор яг хэлж байгаа хэрэг нөгөө Valyr уус ин амар хөгжсөн байж гад. Одоо нэлээ олон газар нутгийг эзэмсэн байж гинт нэг л шүүн ингээд. Зүгээр халуулчих. Зүгээр халуулчих шүү дээ. Газрын зүг дээрс байхгүй. Тэнгүүд яах вэ гэдэг одоо хүчний тэнцвэргүй байдал үсэд. Тэнгүүдтэй хаусууд биш хаусууд гэж одоо хотууд хоорондоо одоо би одоо нэг Роми эзэнт гүр норсон чинь те өөр нэг газар энд одоо шинэ Ромиг үүсгэхийг тэгс одоо уус манай түгэнц тэгсэн мэт шүү дээ. Тэр шиг Волантис хот Валерис үүссэн чинь за би одоо дараагийн Валерийг үүсгэн гэдэг одоо бусаж хөлөө дотоодтайгаа дан хийжсэн байхгүй. Тэр нь болохоор одоо түүхэн болохоор одоо ингэж цусцсан гэж тэмдэглэдэг. За тэн дээр болохоор яажсэн гэдгсэн чинь Пентостой хамтраад одоо тэргээр нь Волантис эсрэг үүсчихсэн. Тэрийг одоо тэр түүхийг эргэж дурсаад ай юу энэ дээр одоо Лена хэлдэж штэ за түүх хийчихэл орох яах вэ те бол юм аа хэлээ те за тэгээ ингээд нөгөө лист дээр хийж яхаа те Балерин унаад айкон тусгаар ирж иж хэлээ гэл те за тэгээ штэ олон юу яасан Данигсэн нэтэрэ гэд за тэгээд мань хүний одоо тавьж байгаа санал юм болол зүгээр гоё юм ярих гэж уулзаагүй ч те ойлгомжтой те хамгийн том санал бол за ингээд түүхэн ингээд хамтарч исэн юм чи надад түр энэ яг юм хэлж штэ түүх хийчихэл яах вэ те За ингээд гол одоо яаж байгаа санал болгож байна. За Pentos ингээд лордууд болоо тий. Тий. Долоорд лединууд болоо. Газар нутгтай тий одоо
бүх юмдын өгөө. А зөрүүд нь таад бидний талт байлдаач ээ. Тийм хамгаалагч хамгаалт маркер ашиглах гэдэг юм гэсэн. Луутай байлаа гэд бас байлдуулаад байхын хайшаа зүгээр луутай шүү гэдэг чинь өөрөө өөрөө амир Power State энэ тийм дийл хийхэд те. За би луутай юм шүү те. За одоо энэ ертөнцид бол зөвхөн House Velaryon Velaryon Targaryen хоёр л хаа те юутай байгаа шүү луутай. За энэ дээр бас нөгөө Daemon-ы одоо гэр бүл шинэ гэр бүл юм төгтөн гарч ирсэн те. Lyanna Velaryon дээр гэрэлсэн. Хоёр хүүхдтэй болсон. Reyna, Bella. Гэтэ энэ хоёр юу юм шиг харагдаж байлаа тийм. Эхчтэй хоёр юм шиг харагдаж байлаа тийм. Насны зөрүүтэй юм шиг өндөр нь. Тийм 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 байлаа. Нэг нь илүү том, нэг нь илүү жоохон. Нам дээр бол яг хоёр ихэр охин байдаг тийм. Энд дөр бол нэг нь том, тэгээ нөгөө баг нь бас нөгөө луу байхгүй гээд ингээд. Тийм Reyna. Тийм Reyna-нд хийж харагдаж байлаа. Тэр бол яг номны материалтайга зөв. Тийм тийм. Тэгээ яг заавал ихэр болгож байхаар нэг дөрөлт ихэр кастинг мастай асуудал. Тэгээд дээрс нь стори талаасаа зүгээр нөгөө 10 жил хамт байсан юм чинь ингээд 23 хүүхдтэй гэж харуулсан цагтаа. Тэг юм хөөрчлөл нэг хэсэгтэй юм байна. Тэвч лээ. Энэ Lena-гийн дөрөлт 3 жүжигч төлчихөө, 4 нь төлчихөө. Одоо 3 болчихсон шүү. 4 болчихсон. 3 уу? 3. Нэг жоохон байсан. Тийм. Тэгээд нэг тийнейжер болоод тэгээд 3 уу. Тийм 3. 3-ын аймар юм сэтгэл үлдээж чадлаа те. Дөрөлт нь. Нэг хэдэн секунд, хэдэн минут гарахтаа л байсан. Бас Lena-р гэсэн 3 жүжигч юм болчихсон шүү, тийм. Тийм байна. Lena-рс тэгж байгаа юм байна. 3 болчихсон. За энэ хин дээр бол Lena-гийн насан турш хэлбэр дээр харин энэ хиймэл усна бол арай жоохон өмчлөлтэй болчихсон. Энэ Velaryon-уудын өс жоохон аргу байгаадсан. Сүулдэ арай жоохон гайгүй басан шүү. За Daemon. За энэ дээр энэ хоёрын зөрчил гарч байгаа тий. Lena юу хүсэж байгаа? Daemon юу хүсэж байгаа? За энэ дээр Lena олол ингээд нутаг буцах хүсэж байгаа. Гэрлүү өдрөлт марк л байгаа тий. Lena-орт уулзмаар after очимаар байгаа. Тэгээ хүүхдээ одоо энэ гэж хэдсэн тоогоо хүүхдээ бол drift market төрүүлэхийг хүсэж байгаа тий. Гэрээ санаж байгаа. За Daemon олол зүүн хүсэж байгаа баг ойлгомжгүй. Тэгээ эхлээ. Манай жим конфликт зарцсан шүү дээ. Их нутагтаа эрх мэдэл хөөх юу зам байхгүй болсон. Тэгээ нэг тоглоомын одоо юу гэх нэр төдий хаан тулсан одоо өөрөө очиод байхч боломжгүй. Тэр чугаас юм хүн амьдрах боломжгүй. Төрөд дайраад өнгөрөх боломжтой шүү. Тэнгүүд манай ингээд юу хийж амьдрах вэ? Одоо ямар карьер хаана хөөх вэ гэдэг ирэл хайвал хийж байгаа юм шүү дээ. Тэгээ энэ тэмүүд ингээ нэг хүн айгүй боломжийн дайцгүй санал тавьчихаа манаа бас аа бас энэ боломжийн ч юм уу гэдэг. Тэмүүд Lyanna ч юм бол сурвалж гарал өндөртэй нутагтай очиж амьдрмаар тэнд амжирсан ч одоо өөрөө бас тэгэд хэлдэж штэ би өөрийнхөө одоо нөгөө залхамжлал дрифт маркийн юм аа бас ингээ хадгалмаар байна. Бүгдтэй бас үлдэмэрэн тий. Тэгээ Daemon-ийн хувьд бол очих гэх. Одоо Dragonstone-д очих гэхээр Dragonstone Rhaenyra гэх. За очиж бол болно. Хоосон байгаа. Тэгээ нэг юм айлт байгаа юм шиг. Тийм, айлт түр харж өгч байгаа юм шиг болчиход шүү дээ, тий. За, Runes яг хойл эсрэл Runestone-ло явж болох юм. Гэтэл Manicun тэр Runestone-ло очиод яг амьдрахаар үгүй юу, тий. Тэр бол ярьж байгаа тий. Гэтэл 10 жилийн хугацаанд тэр Runestone юу ч болсон юм. Өөр одоо өөр Royce-уд авсан л байгаа. Очсон байгаа. За, тэгээд энэ бол нэг иймэрхүү санал мал тавьсан. Тэгээ Lena болол ингээд зөвэр аялж явж байгаа. Жуулчилж явж байгаа хүмүүс шүү дээ, тий. Бид нар аль зочтоо гэх. Тэгсэн чинь шууд Daemon хоорондоо ингээд зөрчилнө. Бас энэ ч гарч байгаа. Одоо энэ ингээд хартаар. Аа. Bella-тай ингээд амар Valyr хэл зааж өгч мөгөө тий. Ингээд Luta охинтойгоо илүү bond хийгээд авах. Тэгмээ нөгөө Luga охин хөрх Lena зүгээр галын урд нөгөө мөн нөгөө өндгөө ингээд хагалчих гал. Бараг энэ өндгийг хагарчвал аав надтай гайгүй харьцах болов болов. Тэгээ эндээс Daemon-ыг бас ингээд жоохон тэгэхээр онцгой баг шүүгсэл. Тэгээ хоёр охин ялгаж харьцаж байгаа гэсэн үг шүү. Валир хэл заахтай хүртэл зүгээр ингээд луун хагарцсан нэг ингээд амар дуудаж ганцаарч зааж өгч юм. Тийм. За Ленагийн яг энэ ч ярьж байгаа бол яг зүг байхгүй тийм яг зүгээр ингээд нэг пентост очоод тийм ингээд тэнцэн нэг баг шигтэй нэг хүн нэг гооч зүрх зүрүүжл ингээд байгаа юм шиг юм бас том. Тэгээ яаж ч том гэдэг нь Лена зүгээр Daemon-ыг том гэж байгаа гэсэн Velaryon House аа том байхгүй юу тий. Ингиж явах бол биш байхгүй юу тий. За тий тэрийг хэлж чад. Daemon бол энэ ч тий юу ч ярьж байгаа ч юм байхгүй. За энэ ч ингээд хүүхдээ drift market-д төрүүлмээр байна аа. Хүүхдээ нутагтаа төрөөсгмөр байна тий хүүхдүүд ээ. Bella. Bella Rainer хоёр тий. Bella Rainer. За тий энэ ч бол ингээд мань ном уншаад. Daemon нэг тийм ном уншдаг байрын дүрв биш байсан ч тий энэ эпизод дор бол амар ном ш. За энд ингээд courtyard-д энэ нэг юу санаад бас Game of Thrones яг нэг season 1-ийн Jon Snow Robert тий, Jon Robert тий, Bran нөгөө харуулж марвал Arya Maria тий. Энд дээр одоос ингээ харсан хүүхдүүдийн хувцлалт. Аа. Одоо хин За одоо энэ series хоёрч яг юм Targaryen өнгийн хар улаан өнгийн хувцлалтаа юм одоо дотор хоёхтой дотор самцтай юм байна. За энэ байж чинь тий. Яг Targaryen өнгө хөхгүй тий. Targaryen сүлд чинь хар дэвсгэр дээр улаан луу байдаг. Оо за зөв бид хэлчихээ гараа. Аа за окей. Хар дэвсгэр улаан луу. Тэнгүүд энэ яг зүв бохгүй юу? Яг
За онлын үед гэх юм те. Аавынхаа хаусын одоо тэр Виларийн өнгийн одоо юм хөх зинхэнэ өнгө өссөн байж болно. Нэр нь Виларийн чинь. Гэхдээ энэ бол яг ээжийнхээ хаусын Таргариен хувцастай байсан чинь нөгөө яг жинхэнэ Таргариен гэдэг нэртэй гарууд нь ногоон өнгийн хувцастай байхгүй тийм хоёулаа тийм хоёулаа. За энэ дээр одоо харагдчихаа тийм. Аа за сайн ч харагдчих. За энэ ээж тийм. Таргариен нэргүй мөртлөө Таргариен хувцастай хоёр. А нөгөө хоёр нь Таргариен нэртэй мөртлөө ногоон өнгийн хувцастай энэ нэг тийм бас илэрхийлж байгаа байхгүй. Тэгээ дээр нь хааж таа аав нь одоо хаан хараа сууж байгаа бас. Тэгээ яг мань хүн тэр нөгөө нүдтэй мөртлөө харддаг уу гэдэг л байгаа юм л та тийм. За энэ дэр энэ хэсэг ер нь ямар хэцтэй санагдсан энэ өрнөл яг энэ одоо энэ ингээл байж байгаа л Кристен зааж өгөн те тийм орж ирнэ хар мэн орж ирнэ Кристен бол жоохон энэ дэр бол нэлээд софт те одоо нэг 10 жилийн өмнө хаягдсан энэнийхээ аль эксийн хаан хүүхдүүдийг л ингээл бараг зовоогоод ингээл өшөөг аваад байгаа ч юм шиг тийм сони хандлаг гаргаад Харн Стронг бол яг угаасаа тэгээд тэсгэл алдрахаас арга яг нэг тийм юу бол аслах л та одоо юм аа хүний одоо юу гэдэг юм хамгаалагч инстинкт гэдэг юм те хүүхдэд хамгаалагч инстинкт тэр утгаар л орж ирсэн. Гэтэл яг ингэхгүй бол бас болохгүй байсан л та. Яг номон дээр болохоор Харн Стронгийн яадаг гэсэн чинь энэ одоо цуургал гараад байгаа шүү дээ. Тэрнээс сэргийлэл ер нь явуулдаа шүү дээ. Энэ юм корт нэгэл тестинг коллег зодоол ханхууг авч хидэл мэдээл тийм байхгүй. Энэ бол яг цуурлыг гаргаж ирсэн өөрчлөлт. Тэрнгээр яг нөгөө одоо юм үйл явдлыг арай хурцсаж байгаа юм байна л да. Харн нэг явахаас аргагүй болгож байгаа юм уу те. Нөгөө талаараа Кристен Голлиг улам харлуулж байна те. Тийм. Дээрэс нь энэ хоёрын хоорондын конфликт гаргаж байгаа бас одоо шууд директ конфликт болж байгаа те. Аа тэ дээрэс нь ингээ хаан хараа сууж байгаа мууж байгаа. Тэ дээрэс нь зөвхөн хаанаас гадна хажууд мэтэж Ланнистронг те Харны аав нь гэж байж байгаа шүү дээ. Тэгээд энэ паблик дээр нөгөө гоё юм нь юу ч юм хэ нөгөө Кортын амьдрал гэдэг юм экс гаргаж байгаа хгүй. Корт он Кристен Кол ийм юм хэллээ. Тэнгүү тэрэн дээр Харн зодчгууд нөгөө дараа Ланнистронг Харн хоёр хоорондоо бодолцож байгаа дээр аав нь хилдэг шүү дээ. Жи юу нэгэл зарлцсан. Тэгээ яг ингээд Кристен Коллиг зодсон чинь баталцсан те яг ингээд алидийн румор ил нууц байсан юм чи өөрөө би мөн гэд ингээд хэлсэн ингээд. Тэгмээ Кристен Коллиг бас ингээд харуулахтай мундаг сэлэмчин гэдэг нь харуулдаг бас. Тийм бас те. Одоо Харн Стронг бол тэр үедээ бас гайхагдсан л хүн. Тэгэхэд Кристен Коллиг яг илтний чадвараараа бол ингээд ядах юмгүй бас ингээд ялж байгаа гэсэн харуулж. Тэгэхээр яг нөгөө мундаг хүний хувьд бас мундаг хөлөг батар шүү те. Даанч жоохон юм болгоныг бас ингээд хүн болгоныг дүр болгоныг юм хоёр талтай харуулж байгаа дандаа юм. Сайнтай муутай. Тэгээ энэ дээр яг бас нэг болж лээсэн л та. Одоо энэ хоёр ингээд үг хайж байгаа те Кристен Кол. Шаардлагагүй л үг хайж байгаа байхгүй. За энэ дээр нэгдүгээрт ингээд хин Харн Стронг болол за Кристен Кол мундаг байгаад байгаад миний хүн тулаад дээр бол бас ингээд үзэх юм бол барахгүй гэдэг. Одоо энэ чинь яг юу гэсэн чи те? Торни бол торни гэдэг юм аа. Дайм бол шал өөрөө гэдэг. Одоо нөгөө Бэгер Роберт хоёрын төгс шүү те. Яг Торни дээр хоёр талаас ингээ морьтой жадтай ингээ авах юм бол Бэгер ялна. А яг жинхэнэ дан дээр Роберт зүгээр алхаар цээж нэвтэлчихэж байгаа хөөх те. Тэгээ энэ дээр бас тэрийг гоё давхараа харуулж байгаа. Тэгээд энэ дээр яг зүгээр нэг консистенси гэдэг шүү. Одоо хин яг уур хэлэн өөр л байсан баг. Гэтэ энэ дээр л уур төрж болохоор одоо Кристен Кол Джоффри Ломасыг амар олон хүний нүдэн дээр бүр ингээд эрдэн болсон зодчихж байгаа шүү дээ. А тэр хэсэгт бол амар нөлөөтэй байсан. Бид нэг үзээ амар импакттэй те. Эн дээр адилхан rage байгаа хөөхгүй баг тэрнээс илүү байж болохоор байж хүүхтэн те эн чинь тэнгууд эн дээр зүгээр ингээ Harm Strong чин break bones те бүр зүгээр нэг дөрв шин ч одоо юу гэдэг за арай mountain шүгчтэй ч хашаа ер нь дээлтэй байх те эн ертөнц дотор одоо хочин break bones ч те тэгэхэд эн дээр зүгээр ингээ амар уртаа зодж байгаа гэснээр зүгээр л нэг хальт нэг гэж өнгөрч байгаа бас би бодсоохоо заахаа мэдэрч Christian Cole амьд үлтэн ойлгомжтой те ингээ бодоолтон зодх нь хашаа гэхдээ ядарч нэг хамар мамар хугараа те бүр ингээ нэг жоох амтан болд нь ш те тэрмээс санагдсан байхгүй тэгжээч break bones чинь бүр те lock юм гараад байгаа те а тий энэ дээр хэрвээ ink юм бол өмнөхдөр одоо юу гэдэг юм бүр тийм болсон зодхгүй гараад мэдхгүй яа тий зүрх мөргэн зогсд юм яа тий эсвэл имлэгт ингээ хийж байгаа юм яа тий имлэгт үү тий тэгэж бодсон тий consistency-ийн хувьд тэрнээс ч мань хүний заавал нэг амар дилд зодуулах гэдэг таа бол биш за дараа нь Renira анч нусараад яраг сонсож байгаа шүү тий аахгүй Тэгээ нөгөө нэг юуг бас confirm хийж байгаа гэхээр нөгөө нэг юу яадаг штэ а эхний эпизод дээр нөгөө демон ингээ асуудалтай байна гэж лотон мото ярьчих демон ингээ сонсч идэг штэ тэр бол энүүгээр орж ирсэн гэдэг сайс илүү тод харуулж байгаа те а энэ нөгөө нэг Ренерагийн өрөөнд байдаг нууц юу те тэгээд хин болвол яг нэг юм газар сонсч идэг штэ тийм үү за тэгээ энэ дэр Harman Lionel Strong 2 те тэгээ Lionel-ыг ер нь амар objectively түн зөвлөгөө өгдөг ер нь агай мундаг хүн шаарддаг те бас нөгөө одоо юм тэр юм чи ямар хэцүү байдал орж байгаа шүү тий. Өөрөө өнгө сайн хаанда сайн зүтгмээр өгд гэсэн чи хүүн тэнд нэг юм болох маш бүр байж болох хамгийн буруу юм ийцэн. Тэгээ манай одоо бараг л
нэг юм конфликтд орчиход байгаа. Хүүгээ гэхүү, хаанаа гэхүү, тэ. Тэгээ мань үний энэчнээс гарч байгаа шийдвэр бол ганц аврах гэж орж байгаа юм ерөөсөө би яаж байдал юугаа өгье. Тэ. А өөрөө бас тэгэх хэрэг байгаа гэдэг креддиттэй гэж бодож байгаа юм. Яг тэгэл амар мундаг сервис нь, тэ. Нэг тийм алдаад тодорхойлгүй хийсэн болохоор би өөрөө хувь ажлаа өгье гэхэд бас нэг тийм дургуутсахгүй юм уу. Тэ түүнээс биш хэр оргийн хааны гарал за би болоо гэдэг юм ерөөсөй байхгүй шүү дээ. Алуулгын их мэдлэл дээр бас тийм байж гал. Нэгдүгээр их мэдлэл хоёрдугаар нь нөгөө хаан тэгэж амархан зөвшөөрнө гэсэн юм бол байхгүй. Тэ тийм дураар одоо шин өөрийнхөө болоо гэл тийм биш тийм байх. Тийм контрол бас байхгүй. Тэгэхэд мань бол өөрийн кредиттэй гэж бас бодож байгаа шүү дээ. Тэгэл за 21 Lord of Harren Hall image авиач Ренерагаас холдуулъя. Тэгээ хил амнаас ингээд холдуулъя. Тийм холдуулъя. Харин холд очсон бахад нэг хоорондоо ярих юм байхгүй болно тий. Тэгээ би ч гэсэн өгчээ гэж болно бодож байгаа тий. Насан ч гэсэн явж дээ тий. Бас тэтгэврийн аваа сууж яа тий. За гисэн чин тэгээ мань хүн болвол за ер нь бол яг чи ингээд баталцсан өөрөө гээд. Гол нь өөрөө баталцсан гэдгийг л хэлж байгаа тий. За тэгээ дараа нь эн чи бас энэ нөгөө нэг юм жижиг дитейл юмнуудыг эксплор хийсэн бас амар гоё юм л да. Нөгөө кинонууд төр чинь хөх төрлөө зүгээр болоод яваад гэдэг яваад байдаг шүү дээ. Энд дөр ингээд мэдээж ихэнх сүү гарна тий. Тэр нь бас тий. Тэр чинь ингээд чинэрэн тий. Тим амархан контролтой байдаг юм биш тэр чинь тий. Хүний хувьд тэр чинь тий. Тэнгүүд энэ миний ингээд яг дөрүүд дээр нь эксплор хийж ингээд гаргаж явж байгаа нь амар таалагдсан бүр. Тий шүү. Тий. Тийм амар амьдрал бас биш байгаа дээ шүү дээ. Зөвс өмнөх Game of Thrones ч гэсэн нэг амар амьдрал юм шиг л гардаг шүү дээ тий. Ер нь бол ер нь зэрэг юм хөх төрж байгаа хэсэг байдгүй. Гили төрдөг. За гили төрөөд гилигийн хүүхэд чинь тэгээ барыг 10 жил жоохноор очдог гэх юм. 10 жил чинь ашиг ихтэй амир болж жоо. Өөр барыг байдгүй те. Яг шив одоо яг цоо шинэ санд орж байгаа юм. Бараг байхгүй байна. Бараг байхгүй. Тийм яг бол Лианаг амир хүнд төрсөн гэдэг. Болсны эхнэр төрдөг. А тийм те. Болдог чинь бас харуулдаггүй. Харуулдаггүй. Төрлөө л гэж аарч. Тийм төрлөө л гэдэг. Лианагийнхэг бол яг зур дараагийнхын цалт харуулддаг. А тэрс энэ дэр бол яг ингээ бүр яг литчүүлтэй шууд бид нар яг экспириенс нөгөөд байгаа байхгүй басна. За. Тийм. Тэд дээрээс энэ дэр ч нөгөө Ленор амир юу байдаг шиг ignorant байдаг шиг ихтэй хүмүүс ч юм бас тэгээд өөр ууш тээ. Мэн мэд. Мэдгүй жоохон дүнг царайс нөхтөө бас явж байгаа штэ. За тэгээ энийг бол ингээ сүүн гарахаа бол юм байл тэл гэдэг. За одоо тэгэхээр нөгөө Ленор шин одоо амрагтай гэх юм. Тэгээ орж ирж байгаа хэсэг байна. Тийм. Карл тээ. За ууж идэ маа тэмдэглэж юм тэл. Айгүй бол хүүтэй болсон ингээ тэмдэглэж юм тэл явж байгаа нөхөр. Баярлах юм дутгах штэ. За энэ бол Карл Кори гэж оо Night те. Тэ Night. Тийм, Sir Carl Corey гэж Night байгаа. Манай үний юу хин номер 2. Joffrey номер 2 те. За энэ дүр бас нөлөөтэй дүр шүү. Ер нь бол бас цаашаа явах. Дээ барах. Гарах уу? Гарахаар үү? Гарах уу? Drift Mark гэсэн мэт штэ. Тийм, Drift Mark гэдэг. Тэгэхээр эдгэр чин Drift Mark энэ төрөйг харуулж байгаа. Хамт тесэн нэг boyfriend аваа юу гэж хэлсэн штэ. Тийм, тэгэхээр ер нь бол гарах уу? Юу н тэр гарахаасаач гадна юу н цаашаа юу н угасаа гарах юу н үүрэг рол хийх гэдэг үү тийм. За тэр энэ тэр нөгөө нэг step stones яваад байгаа triarchy myarchy энэ тэр асуудал юм нь лайнер юу н хайж авчих санаатай тийм би энд ингэ суудаж явах хүн биш тийм би одоо 10 жил тийм duty-гээ хийл хажуучсан суулаа би одоо явж дайма хиймээр энэ усан онгоц тийм энэ дэр тэгтээ харуулчлаа юм л та нөгөө velaryn-ийн house-ийн power бол усан онгоц усан дээр тийм тэгээ тэгж өссөн байгаа тэр а Ленорийн хувьд бол аавыгаа дагаад өссөн тийм мэдээч нэг усан онгоц дээр дайнт тулаан хийгээд тэ аялаад ингээ өссөн. Хуурай гад дээр орно 10 жил байна гэдэг бол амар утгартай тийм. Дээрээс нь маньч луу ундаг тийм. Яг ингээд зааж гараа. А камерман унтарсан шүү. За ярьчлаа тийм. Луу муу ундаг ингээд амар том юм байгаа хгүй маньны хувьд ч. Тэнгүүд тэр нь одоо очиад байна л та тийм. А бас байхгүй болчиход байна л та тийм. Тэрийг бас давхар харуулж байгаа юм болоо гэж бас а бодож ин. За хэдүүлээ sorry guys. А утсаар камер шүчсэн те шууд онтерсон батарей дуусан учраас залгах боломжгүй ярьж агаад шууд камер шилжүүлчээ. Тэгээд хэдүүлээ зүгээр а юу байгаа дээр явчих. Яраага катлахгүй үргэлжлээ явчих. За энэ чэнэс. За тэгж бол а юу яаж байгаа те оруулж ирж байгаа. Ленор хөөд. За Ленор а хин хоёрын одоо Ренир хоёрын харилцаа за энэ эпизод дээр болж байгаа юмнууд ер нь ямар санагдав? Яг энэ хоёрын сценүүд жүжигчтэн таарч байгаа үгүй гэж мэдээж олон юм байгаа шүү дээ, тий. Тэр тал дээрээс ер нь ямар хуу юу гэж бодож байна? Аа, яг хоо Ленарыг бол би бол яг хоо ер нь бол нилийн намтайгаар харалсан гэж бодож байна. Гэхдээ энэ дээр яг энэ хэсэгтэр амар ядаж шүү дээ, тий. Ленарыг өөрийнхөө хүсэл зорилгоо хилдэг. Би одоо ийм байвар гэсэн Ренар бол яг өөрийн юугаар ашиглаад байгаа байхгүй. Ит хэрэгсэл одоо юу мэдэхгүй. Ус төрийн хэрэгсэл. Тийм. Тэр утгаар хэрэглээд байгаа. Ленер ингээ хаяа явчих юм бол одоо
Рейнер ч тэгэл хүүхдтэй л. Рейнер на ч хүүхдтэй угаас хүүхдтэй биш юм байлаа ингээ хаяа явчихсан юм байлаа гэл те. Тэг бүр тий. Тийм л юм учраа штэ. Тэгэхээр ерөнхийдөө Рейнер одоо л ер нэгэнд шулуурцсан. За тэгээ Рейнер бол одоо өнгөрсөн. Нэгэнд ч одоо ийм амьдралыг чи өөрөө сонгосон одоо ер нь. Одоо энд байх үүргэнч тэр тэг үүргэн нэгдвэрт тэр те. Дэрэс нь энэ хоёрын одоо харилцаа зүгээр ажил шиг болчихлоо штэ одоо Рейнер. Тэрийг нэлээд сайн харуулдаг юм гэж бодож байна. Тэгээд Рейнер бас түрүү нөгөө нэг энэ дэр бас давцчихсан л те. Ер нь телевизийн цувралын гоё юм тэр нөгөө нэг нэг эпизодоор эпизод болгоно нэг сэдв хөндөж параллел болгод юм уу эсвэл мессеж өгд юм уу тэрх боломж аягүй гоё байдаг киноноос гадна те ялгаа. Тэг энэ дэр бас давхар гарч байгаа юм нь Ренера бас ганцаардж байгаа байхгүй. Тэ түр Алисентийн амир ганцаарж байгаа үйл ярьсан шүү дээ. Айла хэрэгтэй байгаад Ренера бас яг тийм байгаа те. Хэдийгээр Висерис өөрийнх нь талд одоо юу гэдэг юм асуудал өгсөн боловч нөгөө сохор те харт нүдтэй мөртлөө харддаггүй гэж байгаа. Тэгэл Энор ингээ яваад байдаг. За Харвин Паурк. Тэг мань хүн одоо байгаад яач чадахгүй шүү дээ. Сити Вач л командер те. Тэгэд Лайнер Стронг одоо үрж ирсэн улаан цари энергийн талд болтой байв шүү дээ. Тэгэхээр бас хажууд нь гэх хэрэгтэй. Энд дэр энэ анги дэр small console-ийн хэсэг гарсан шүү дээ. Тэгээд бас тийм нэг тийм яг power dynamic те. Тийм яг хаашин шилжиж байгаа ч мэддэхгүй. Тийм. Тэр бас сонорхолтой гарч байгаа. За. За ингээл нөгөө нэг тийм станера далаа малад яваад гэсэн чинь. Тэгээд энэ дэр бас нөгөө нэг төрөний Egon ч юм уу Visser's яг ингээд энэ дэр ертөнцийнхэр байгаа айгүй олон хэрэгтэй хүмүүс юу байна гэдэг яарч байгаа юм чи ID яг үү эргэн тойронд юу болоод ер нь тоож байгаа чим байгаа чим үгүй чим заа эго нэг буруудах бас хэцүү өсрөн өснө гэхдээ бисерис центр бол тийм өнгөт одоо юм хүчтэй хэрэгтэй дүр демон л ах шиг тийм демон ото хоёр л ах шиг байна тийм ото бол бүр амар байгаа дэж тийм за ларис орж ирэн тийм бодохгүй тийм за энэ дэр л тэгж байгаа бисерис одоо энэ дэр энэ биш ренер яг харж байгаа байхгүй яг ингээд бүр ямар амар тэлэх хүн байна вэ гэдэг ленорыг харчаа бүр ингээд дотроо ямарж байгаа юм шүү дээ тийм шин дээр ингээд мэдгэж байгаа байхгүй юм. За миний одоо нөхрийн байж байгаа байдлаа тийм. Тэгээ бүр ингээд хүүхэд шиг тайлбарлах. Одоо яг энэ болвол төрөний Алисент Эгонд хэлж өгж байгаа хэсэг байгаа байхгүй юу? Энэ бол а гэхдээ нөгөөх нь бол тинейжер хүүхэд шүү дээ. Бас ойлгож болохоор тийм. Тэгэд энэ бол цагаан насан төрсэн хүн байгаад байдаг тийм. Тэгээ тэгснээс тэ Wild Disgusting Innovations байна шүү дээ амар тийм юм ярьж байгаа байхгүй. За энэ хэсэг. За энэ дэр нөгөө Рейна. За. Лена. Рейна хоёр юм хэсэг. За энэ дэр ингээд лууны өндөг болгон болвол одоо юу яадаггүй. Хахалгүй. Тий харддаггүй луулч төрдөггүй тий. А тэгээд цаг нь босон хаана болвол хүлээцтэй ханда цаг нь болох юм болвол ч бас ингээд луултаа болно. Энэ хэсэг ямар санагдав? Тэгээд ер нь демоны гэр бүл одоо яг Ленагийн зүгээс ямар хөө санагдав? Ленагийн character-ийн айгу богинохон хуцаанд гаргаж байгаа шүү дээ. Гэхдээ мань хүний хүсэж байгаа юм те. Ямар хөө одоо ухаантай ч юм ямар хөө хандлагатай төр санагдав? Ер нь яг баг хэмжээнд гаргасан да ямар. Аа. За, Виларионд ер нь бол одоо юм Тахеринтэй амар адилхан байх хэвээр юм шиг. Лайнер бол яг хөө ингэ луу ундаг. Гэхдээ яг юм Виларион вайбиг ингэ өгөхгүй байхгүй те. Виларион чи юм луугүй байсан мөртлөө Валерд байсан учраас амар тийм өөрсдийгөө гисэн за тэгээ им өөр одоо тэр юу гэдэг юм усан цайвар аялал плот одоо даймаа худалдаа наймаа тиймд амбицлаг тэгээд ер нь им өрсөлдөөн чанартай ер нь тийм хүмүүс байх хэрэгтэй те ир зөрөхтэй мэдхгүй магадгүй тэмүүд одоо энэ дэр ингээ харахаар им Таргарийн Виларион ингээ ямар ч ялгаагүй юм хоёр хавс байн хоорондоо хөлдөд байж гэх юм шиг юм харалаа Корлис Виларионгийн стоц бус Корлис бол гоё байгаа даа те тэмүүд Лайна энэ дэр болохоор ингээ яг им өөр юм гисэн байр суурьтай те одоо нөхрийнхөө өдөөс ингээ Одоо Алисент бол бисэрээс дээрлэгчээ тий. Лайна бол ингээд яг дээрлэх хөлөхгүй байна. Үгээ хэлж чинь. Тэр утгаараа юм хаус Виларийн хүмүүс ингээд бодохтой зүгээр Виларийн юм тагэрийн юм дагуул хаус шиг бас бити болоорой тий. Энэ бол тусдаа өөрсдөн гэсэн юм үзэлтэй валютай хаус шүү гэдгийг. Ихэд энэ дөр ойл. Тэгээд одоо энэ юм дээр юу гэж хэлж чинь гэхээр ингээд луугүй байсан ч гэсэн чи ингээд бити юм сони юм санаа зовооч тий. Чи өөр юм Виларийн хаус юм тагэрийн хаусын хүн. Тэр утгаараа ингээд мэдгүй бараг жоох өөдрөг байл та тийм утгаар харуулдаг шүү. Тэнгүү тийм Лайнагийн тэр үзлээс сууж байгаа. Одоо дрифт маркийг илүү чухалчиж үзээд шүү дээ. Тийм дрифт марк ямар чухал газар вэ гэдэг. Виларийн хаасыг одоо легаси ямар чухал хүлээ гэдэг. Тэрийгэ нилээ ингэж. Одоо энэ цуврал дээр ч гэсэн хүмүүсийг бас тэгж ойлгоосаа гэж үсчин би бодож байгаа. Тийм тэд яг энэ дээр би бодоолаа л та нөө бид нар хаус гэд зааж байгаа. Энийг инди шууд ярьж байгаа та сайхан хардкор юмж. А
одоо энэ дэр ингэж л бид нар Ланнистер ч юм уу эсвэл одоо юу гэдэг ингээд хаус гэж яриад байх тий. Олон хаусуудыг харахаар олон дүрүүд тед нар дээр нь ингээд төлөөлөгдөж байгаагаар олон дүр гарч байгаагаар тэ дээрээс нь олон дүр гарахаас над нөгөө гэр бүлийнх нь үнц нь байл ёо тий. Ач холбогд гэр бүлийнх нь үнц нь гэдэг нь одоо нийгэм дундаа дээрээс нь өөрсдийнх нь хувьд одоо хүмүүс гэдэг утгаараа ямар байдгийг гэдэг айгүй олон эксплор хийчихэж бид нар нэг юм олж мэддэг штеп. А Виларионыг болохоор ялч нуу нэг дрифт маркет дээр үйлдвэл нэг болохгүй байна. Эднэр олоолаа хамт сэн баг байгаагүй штеп. Хоримд дээр л өнгөсөн 7 оногт гарсан болохоос ш. Ер нь яг Корлис одоо Лена хин одоо Ренис за Ленор энэ хамт юм яриа л те хаусынхаа асуултыг яриа. Тийм ерөөсөй байхгүй байгаа болохоор бид нар яг нэг тийм ингээд үзэгчдэд яг гоё тусч болж чадахгүй. Яг хаус гэж тусч чадахгүй байхгүй. Зүгээр яг чиний хэл дээр яг зүг байхгүй. Зарим нэг хүмүүс тэгж буруу болох ус хараа харахгүй байхгүй. Бас буруудах хараггүй те. Тэгэхээр би бас бодоод одоо ингээд харамсалтай юм болчлоо те Ленор дээр те. Лена дээр. За Ленор ингээд яваад гэж. Тэд би бодоод байна яг ном дээр юу байдаг нарийн ширхэг бас цаашаа санахгүй наа. Гэхдээ энэ дээр нөх хин гарсан штэ. Нөгөө Дэрион гарлуу дэм Дэрион он гарлуу Дэрион Дэмион юу лээ нөгөө нэг хиний хоёр хүүхэд Вэмэн дэ а хин Вэмэн дэ штэ хиний Корлисийн одоо дүүн энэ дэр бол дүүн гэж гарч байгаа. Тэрний хоёр хүүхдийн нэг нь нөгөө өмнөх эпизод дээр нөгөө Лена нэг хүнтэй хамт гарч ирээд хөгтөж авдаг штэ. Тэр чинь нөгөө хоёр хүүхдийн нэг байхгүй. Тэнгүүт одоо дөрөнгөч дуудаг дагуул тэ зүгээр мэдж байгаа болохоор л тэгж. Тэнгүүт энэ хэдийг хооронд нь жоохон юм ин гармаар байгаа байхгүй. Тэгэхээр Миларионыг сайн гармаар байгаа байхгүй. Тий, одоо Вэмэнд үүрэг рүү явж байна. Тэгээ Корлис яаж байна? Энэ хаусараа юу н амбиц нь яаж байна гэдэг. Тэгээ тэх юм бол бас эднэр чинь нөгөө нөлөө нэх болох гэдэг шүү дээ. Стори. Тэгээ дараагийн яг Drift Mark гэдэг нэртэй эпизод байгаа. Тэгэхээр Миларионыг одоо үс ярьчих үздэг юм чинь. Лайнагийн оршуул маршуулга тэндэр гарах байх. Тэгж таарн тийм мэдээ. Тэмүүд бас оршуулгаар гой гой юм болно тийм. Тийм. Тэгээ Дэмэн очиж таарх байх. Тэгээ Дэмэнтэй тэр харилцаа юу болох уу? Тэгээ Дэмэнийг барагдлаа мэдгүй алаа ицсэн юм аа шээ. Тийм тэгэх юм уу. Тэгэхээр тэмчээч нь Таргариан өөрөө Ренис бас байж байгаа. Ренис дундуур нь орох юм уу эсвэл яаж бас тэмчээ сони юм болж байгаа. Яг нөгөө Game of Thrones-ийн одоо энэ ертөнцид бол нөгөө 20 оршуулга бол дандаа политикийн юм янз бүр юм болтой байдаг гэдэг тийм. Ийм баа. За нэг утасны батарейг дуустал явсан. Одоо энэ батарей бол дуусна гэж байхгүй тоглолтаас. Аа за тийм нэ штэ яг түрүүн хэлсэн штэ тийм. Луунаас олон юм байгаа, ирэх байгаа гэд. Ер нь л яг өндгөө хаглалуутай болж бол эсвэл одоо нөгөө эцэггүй болсон луг очиж шууд авч болно тий. А тэгэхээр яг хуу заавал бити наа өндгөндөө найдаа бас юм өөр арга замуудыг хаяа гэсэн юмсан амьдралын хичээл бас заагаад шүү дээ тий. За энэ бас их гоё хэсэг за пентост ингэ байж байгаа. Чи гэрээ сандгүй юм уу тий. Лена яг энд дэмний бидний ойлгож байгаа бас яг 100% ойлгоогүй байгаа байхгүй. Тэ нөгөө мундаг том принц тэгээд тий Таргариан хаусын хүн ийм байхад одоо хангалттай ч гэх юм уу да тий. Тэрэндээ одоо Лейнагаар болоо Дэймонд гэр гис нэг газар байгаа юм шиг бодоод байна шүү дээ. Тэмүү Дэйм гэр гис чи газаргүй байгаа. Тэр хүн яг ярьсан шүү дээ. Очих газаргүй юм байгаа хгүй. Яг нь Рок Принц шүү дээ. Яг нь Ман тэр Рок Принц тий. Чи яг нь мэдээч Дэймноос өрхөн байсан бол очиж болно. Тэгээ кортод очоо байж ийж болж юм тий. Драгонстоун дээр очоо бай. А гэхдээ Дэйм шиг юм өөр юм гэсэн маш том юм орон зай эзэлдэг тий өөр юм гэсэн юм том одоо юу гэх юм да юм том айдентититэй ийм хүнд бол зай байхгүй байгаа хгүй. Тэмээс мань хүн зүгээр нэг кортод очоод одоо очих юм бол хаа нэг мух харагдах гэдэг байхгүй тийм шүү хаа нэг бүр ажиллахгүй байна манай дүүр гэсэн чинь юм цимби те гоёороо те хөөр байгаад тийм ахачууд нь халдсаж болчихсон гар мар байхгүй тийм тийм яж хэл энэ минутаага очих юм бол те бүр болохгүй болчиход шүү те тэгэхээр бас гэр бүлэрээ л юм онж ирээ те бүр сүр бадруулах гэдэг шүү тэгэхэд энэ чинь одоо алисент лог гэж мэдээж байхгүй те хүүхдүүд нь жоохон байна бас нэг юм асуудалтай байгаа юм. За тийм ч ингэж байгаа те вирчу пон пентосыг яриад байгаа мөртлөө сонирхол барахгүй те. За ингээд лордуудын юм уншаад байгаа мөртлөө тэдний сонирхолж амд байхгүй те. Тэгээ яг яах гээд байгаа юм бэ? Тэгээ энэ дөр бас яг ярьж байгаа юм л Лена бас амар ухаантай дүр гэдэг харуулж ингээд чиний хүссэн их нар бол би байгаагүй те. Тэрийг бол би мэдж байгаа би тэрэндээ харамсаж байгаа зүйл бол байхгүй. Гэхдээ энэ байдал бол биш ээ. Тэгээ отон байхгүй болж өвтөр биш шүү. Аа тэгэж болол яаж байгаа. Тэд яг би амар олон юм давтах гээд байна л да. Гэхдээ л энэ цуврал яг ингээд жижигхэн деталь юмн дээр ямар амар анхаарал өгч гоё бичсэн мэл гэдэг нь харж байна. Энэ дүр за дүр нь өмнөх нь давчхан гарсан. Гэхдээ энэ жижигхэн яг энэ дүр дээр тоглож байгаа анхуудаа гайн тий. Тэгсэн мөртлөө ганц дүр дээр ганц удаа эпизодоор гараад жижигхэн гараад насурж байгаагийн хоорондоо энэ дүр амар сайн гаргаж чадж байгаа байхгүй юу. Жижигхэн мундаг байна. Дээрээс нь одоо бичсэн нь тий. Ялч байгаа юм. За тэгээд Дэмний хувьд бол ингээд ерөөсөө л амар бухимдал тий. Төв бохомдлоо. За одоо энэ small council хэсэг. За энэ хэсгийг. Одоо энэ дээр бас нэлээ юу яасан. Шин дөрүүд бас орж ирсэн мөлий. За Rainer бол мэдээж байгаа. За энэ болохоор одоо усаа залхамжлах. Ер нь л яг small council
Smart Council гэж байгаа. Тэрнээр хин суух хэвээр хаан суух хэвээр. За тэгээд Master of Ships, Master of Laws, Master of Coin, Master of Whisperers. За тэгээд Grand Master, тэгээд Lord Commander of Kingsguard. Тэгээд Kingsguard. Ийм хүмүүс суух хэвээр. Одоо яг орон тооны гишүүд. А тэгээд орон тооны бус гишүүдийг одоо ингэ ер нь advisor-уудыг ингэ Smart Council-д ингэ суулгах юм тохиолдлууд байдаг. За тэр тохиолдолд бол одоо Reyna, Reynra. Сочин ер нь орон тооны бус гэхдээ яг орохстой усаа заламжлах одоо гүнж ухраас одоо энэ эртнээс эндээ торчлох сууж ах гэсэн. Тэгээ одоо өмнөх эпизод дээр суугаад ирсэн байдэн шүү дээ. Нөгөө Миллиакок тоглож байх та суугаад. Тэн дээр бол нөгөө юу гараад? Кап. Би Капер байж байгаа сүүлийн эпизод дээр илүү юун дээр яг Капер биш бүр яг өөрийн гэсэн болтой болцсон суужсэн байхгүй нэг эпизод дээр. Яг санхгүй 5 бод дээрээс юм байна. Тэнгүүд энэ дээр Алисен сууж байгаа байхгүй. Тий Алисен сууж байгаа тий. Тэр бас сонь шүү дээ. Ер нь. Тэг хатан бол Яг бодит хамаагүй л хүн шүү дээ. Ер нь бол хойлоо дөрөө шүү дээ. Political power бол уулан байхгүй. Байхгүй. Хатан гэвь тоо. А яг хаус дотроо цайз дотроо болвол амар. А гэхдээ тийм. Улсын одоо юм засгийн газрын төвшин тийм ирэх мэдлгүй байхгүй тийм. Тэгэхэд энэ дээр хойлоо ярьсан түрүү Alicent бол амар power. Амар power болсон гэдээ эндээс харагдаж байгаа байхгүй. Small cost-ны ширин дээр хатан өөр юм бол молтой болсон. Юм хилсэн сууж инэхэр. Өмнө нь бол түүхэн за энэс өмнө түүхэн нэг л хата ингэж суучсан байдаг. Тэр нь болохоор Алисана яах вэ? Тийм, тийм. Захарис ята. Алисан ч өөр амар нэр сайтай. Нэр сайтай. Үнэхээр мундаг хатан бараг л арт өмний хайр өмнөс хатан. Алисент бол тэр утгаараа биш зүгээр юм ордон дотор хүч чадал нь тийм амар тогтсон байна. За эндээс болохоор за наа нь Леона Стронг болохоо хааны гар байна. За тэгээ цаатал нь болохоор Тайланд Ланистер. Тэр үе одоо Master of Ships. Тийм. Хэнийг оруулсан те? Кордисиг оруулж орж ирсэн. За. За энэ нэг дөр орж ирсэн байна те. Анч угаасаа байсан нэг Lime Lime Bisbury. Аа, Bisbury байлаа те. Master of Coin. Аа, энэ машин орчихсон лээ. Jasper Bill. За энэ одоо юу хэлээ юм Master лээ? Master of Law. Одоо хөл зүсэд те. Тийм, хөл зүсэд чи хэнийг оруулчлаа? А манай хэнийг оруулсан? Lostrong-ыг оруулж байгаа юм байна шүү дээ. Lostrong ч өөр Master of Law байжгаад Hand of the King бол дэвшигт нарын Jasper Wild орж ирсэн байлээ. Шин дүр. Одоо энэ дээр яг оруулна. А энэ дээр бас яг гоё хэсэг гарсан юм. Blackwood Bracken 2-ын асуудал үргэлжлээ. Blackwood Bracken 2-ын асуудал одоо мэдгүй хэдэн мянган жил явж байгаа асуудал. Байсгээл хорндоо ингээд нэг уул манах танах энэ баг энэ мод манах танахаараа хэрэгэлдээд баг хоорондоо алдчихид хоёр хавс. Тэгээ одоо энэ яг ярьж штэ. Ямар нэг шалтгаан гаргаж ирэл би нэг алдчихдаг. Одоо тэр хоёр зүгээр шалтгаан чухалчих واخхой. Зүгээр Blackwood-ыг алхан чухалчих. Bracken. Тэгээ тэр хоёр Riverlands-д байдаг хоёр хавс. Тэгээ хилэлдэг. Тэгээд яа гэхээр энэ олон мянган жилийн турш хоорондоо дайцсаар л байгаа. Тийм учраас нэг байсгаал дайтажгаал байсгаал аймлын гэрэд байгуулаад хүү хоёр хоорондоо суулгадаг. Тэнгүүд юу гэж ярьдаг вэ гэхээр яг өнөөдөр байгаа ингээ Blackwood-уудын цусыг үсэх юм бол Bracken одоо нөгөө Bracken-тэйгээ ямар ч ялгаагүй холилдсан байгаа юм. Blackwood Bracken хоёр доторх цус нь ингээ ямар ч ялгаагүй жоох. Хоорондоо байсгээл хоорондоо гэрэлдэг, байсгээл хоорондоо гэрэлдэг. За хүмүүс анзаарах юм бол нөгөө Rainer Stormends нөгөө одоо тохирох сүйтрүүд гэж ихсэн айдсан чинь. Тэр бо юм байна. Залуухан Blackwood нэг бас өөрөөс жоохон насаар ахин Bracken-ийг алдсан шүү дээ. Тэр болохоор за Bracken өөрөө нөгөө хүү Blackwood болохоор л тэгэж ингээ жоохон доош нь хийгээл тэгж байгаа юм. Тийм. Альбар тийм. Альбар тийм. Game of Thrones тэр энэ хоёр хавсыг тийм сайн харагдгүй. Тийм. Тэмцэл нь тэр үуч гэсэн үргэлжсэн л байдаг. Тэгэхээр энэ цуврал дээр болохоор энэ хоёрыг ингээд байсгайл бас ингээд биднэрт ингээд энэ хоёр хавс ингээд хоорондоо байн байлж идэх шүү гэж харуулдаг. Одоо нэг Game of Thrones тэр бас жоох одоо муу гэж бол хэлэхгүй. Гэхдээ одоо юу гэдэг илүү сайн ч болохоор ирсэн. Одоо ярахад жоох сул байж болохоор одоо юу гэмдэг нэг тийм жоо хүчээр үлх гэдэг юм уу та. Тим гэх юм бол жижиг хавс удаа байхгүй. Одоо яг сүулт одоо юу гэдэг Robert Clover ч юм уу Mandarin энэ төрөг оруулж ирсэн. Гэтэ explore бол яаггүй шүү дээ. Зүгээр баг бид нар мэддэг болохоор л энэ Robert Clover байна. Энэ Mandarin байл гэж ядсан болохоос нэг гэдэл House Clover гэж ихэлж байгаа шүү дээ. Тэр шиг тэднийг илүү explore хийсэн бол та. Одоо энэ дөр бол амар ач холбогдол их explore хийж байгаа энэ байхгүй. Заавал дөрүүд нь гараад ингэж байх та биш. Ганц хоёр жоохон гасан мөртлөө мэддэгж байгаа. Хүмүүс энэ сонирхоод бас ингэж асуулах байхгүй. Тий, тий, энэ ч амар гоо. За энэ бол ингээд бүр хааны консул дээр яригдах хэмжээний асуудал болчих зэрч шүү дээ тий. Тэнгүүд энийг хэлдэж шүү дээ. Энд чинь бид нар ийм ачи юм ярих гэсэн шүү дээ. Энд чинь зөвхөн Lord Tully-ийн асуудал юм шүү. Тий. Clover гэдэг бол Tully-ийн асуудал гэдэг л. Tully. А Tully тий. А тийм байна. Тий. За. Энд чинь Tully-ийн доотлын Tully-ийн доотлын хоёр хүн хоорондоо байлдаж байгаа юм шиг Tully л өөрө шийдэх гэж болохгүй. Ийм бит ийм ачи юм юм эсвэл консул дээр авчиж яриад л хоо юм яриад. Тий. Тэнгүүд одоо энэ дээр ингээд Simon Bisbury жоохон юм нилээн ас явцсан байна гэж харж байгаа. Яриа дууссаны дараа манай орж ирдэ штэ. Наад тер чинь би нэг хэлий гэсэн чинь оо наад гэж яриад өнгөрцөө гэдэг. Тэгээ одоо энэ дэр нөө бас юу яж байгаа нөө Grand Master Melos гэж байсан юм. Тэгээ тэр одоо одоо байхгүй болсон. Нөгөө нэг залуу байсан нь Orwell тэгээ. Одоо юу болсон ма Grand Master болсон. Энд ч бас сууж байгаа нэр гэдэг.
Тэгээ манай хүн чинь бүр яг нэг зомби болсон маа чаа бас. Хөөр хөөр. Тэгээ энэ шттэ мэн. Тэгээ we moved on гэдэг чи бас. Тэгээ өөр шиг яриад ихэлсэн байна Бисбри. За. За одоо энэ нөгөө нэг хоорондын асуудлыг ярьж байгаа тийм Мартел. За энэ дээр нэг жоохон тайлбар өгвөл одоо ингээд Triarchy яагаад Dorant-тэй нийлчихв те юу болоо? Түрүүн Pentos бас яригдсан шттэ тийм. Энэ тэр нэг урд. Түүн одоо map дээр харагдах байх л та тийм. За map харах уу? За map харж байгаа хэдүүлээ товчхон ярилцъя. Ингээд а энэ ч тийм. За. За тэгвэл map ингээд харах юм бол маш шууд яж байгаа ч. За. Triarchy гэдэг нь юу гэлж байгаа вэ? Tirosh, Mir, Lys гэдэг нь 3 хот юм. За ингээд тийм. Lys гэдэг нь 3 хот. Энэ 3 хотыг нийлээд одоо Triarchy гэж дууж энэ 3 юм. Одоо холбоо тийм. 3-ийн холбоо тийм. Тэр одоо тэр ийм одоо нэг цэргийн хвсэл гэхүү одоо юу за за аа хамтын нийгэмлэг гэхүү тийм гурван улсын нийл тэмүүд одоо одоо хаажаа вэний нөгөө жижигрүүлээ тэтгэл нөгөө зарим нь харагдах аа манай юу болоо шууд амар явдаг хардкор явдаг шүү ингич аа за тэгвэл step stones гэдэг нь болохоор эдгээр арлуудыг хилдэг тэгэхээр king slating-аас ч юм уу за одоо өөр velis одоо шин gal town за эсвэл north-ос одоо эндээс одоо white harbor-ос эхлээд 8-ны одоо усан замын онгоцод бүгд заавал step stones-оор дайрж иж одоо ийшээ одоо Атлантис руу ч юм уу зүүн зүгт одоо 8 их боломжтой юм тий. Тэмүүд яг step stones-ыг одоо иргэшээлтэй байлгахыг хүсээд байгаа тий. Triarchy одоо өмнөх анги дээр diamond тэр нь очив болов уу тий. Тэмүүд step stones-ын нөгөө талд нь юу байдг вэ гэхээр Dorn гэдэг юм. Тэмүүд Dorn өөрөө эдгэртэй хамаагүй тусгаар бас байгаа. Би тас уусаа энэ үед. Тэмүүд энэ хоёр хамтраад энийг ингээд барьчих юм бол одоо яг манайхаар сүйцэн сүг барьж байгаа ялгаа. Тий бодоох гэдэг шүү дээ. Бүр ингээд одоо эдрийг зүгээр 8-агаар одоо усан замын тээврээр боох боломжтой болчих. Тэгэхээр энэ хоёр тусдаа байхдаа л яг энийн дарчихад ингээд инфлаарч юм яваад болоод байгаа. Энэ хоёр нийлээд авна гэдэг чинь өөрөө Вестрос маш муу мэдээх байхгүй юм байна тийм ээ. Энэ бол яг одоо ингээд яг дүрслээд харуулахаар яг Dorn ягаа хажууд нь байна тий. Тгээ харуулахаар бүр яг гоё. Тэгээ тусгаар ус уучраас шууд л одоо баг татвар тавиад ихтвэл Вестрос яаж чадахгүй л асуух. Тэгэл энэ гурав энэ нийлэхэд мексэнс байгаа хгүй. Дээрээс нь тэ харахад одоо энэ гурав биш энэ гурав тэ. Энэ гурав ингээл нийлээл тэгэл сонс биш тэ одоо мартелууд чинь. Ингээ нийлчих юм бол одоо хэцүү. Тэ яаж яг тустай байгаа тэ. За одоо тэгэт хүмүүс зарим нэг нь асууж байгаа хойд нутгатаа нь яагаад яачч болдгоо юм тэ. Вестрос гэдэг. Хойгор нь явчихвол тэ. За хойгор гэх юм бол яг энэ чи Бравос бол байгаа. Гэхдээ энэ чи Слеврууд тэ. Бас одоо нэг тийм Волантис, Волантис ч юм уу эднэртээ одоо хийх 8 шиг. Тэнгүүд одоо далайн хүүтэн шүү дээ тий. Ядчих тий. Тэнгүүд одоо л бид нэр хойд бүсэн талайг хайлуулж тээвэр хийх талаар ярьж шүү дээ. Өдөөд юм тэг технологи хөгжсөн үед энэ үед хөөрхий тэгэл нэг модон залтайгаа салхиар явна шүү дээ. Тий. Одоо эн чи ямарсан дэ shivering sea гэдэг одоо бид нар чи ингээд shiver гэдэг чи ингээд даараа чичхэг shiver гэдэг шүү дээ. Одоо shivering sea гэхээр ерөөсөө л хүүтэн тэнгисэл гэсэн үг байхгүй юу? Тэнгүүд ийм хүүтэн тэнгисээр тэгээ яваад яваад эн чи яг нөгөө 8 хийхтэй газрууд хотууд нь энд байгаа. Тийм хамаг том хөвчлөлтэй. Хамаг том хөвчлөлтэй хотууд нь. Энэ хойно юу байгаа вэ? Нөгөө л за энэ ч нэг ганц хоёр нэг юм байгаа тий. Тэгэл өөр. Тийм ер нь бол тийм том том юу байхгүй байхгүй. Соёл хөвчлөл байхгүй. Ганц байгаа нь Браус л байхгүй. Тэмүүд ийшээ ингээ яваад ямар ч юу хэрэггүй. Тийм. Энд дэх нөгөө юу байгаа? Ибин байгаа. Тийм. Арал порт ибин гэдэг. Тийм. Ибин л ард байх. Бусдаар бол ямар ч амар хол байх. Тийм. Энд бол яг бүх хөр одоо энэ хуучин Валери үлдэгдэл хуучин Гиси эзэн толсын үлдэгдэл юм. Дандаа юм том эдийн засгтай одоо том соёл хөдөлгөөнүүд дандаа энэ урд эргээрээ байгаа гэсэн тийм. Тэгэхээр энэ одоо энэ step stones-ын арлууд бол заавал одоо юм далайн маш тийм түлхүүр чухал газар утга байгаа учраас баян энэ дээр одоо юм тэмцэл гарч идэг. Дээрэс нь одоо Dorn King одоо энэ 7 kingdom-тэй 6 байгаа дээр 7 болж орж ирэх ач холбогдол ямар амар том бэ гэдэг юм чи бас харуулж шít. Хэрвээ Dorn нэг ороод ирэх юм бол энэ том арал тийм твчих юм аралчих юм. Энэ ингээд нэгдчих юм бол одоо ханаас урдлаа доон урдлаа нэгдчих юм бол энийг контролтоход step stones-ыг контрол шал өөрчлөж байгаа байхгүй. Уусаа бараг л өөрчлөх нь болчихсон. Яагаад game of thrones дээр step stones-ийн асуудал ерөөс яригддгүй юм байх тийм. Тийм. Тэгэхээр Dorn тэдний нэг бас болсон учраас ямар ч асуудал байгаа. Энэ үед л хоёр Dorn тустаас учраас нэг өөр хаа хамаагүй юм дээр тэмцэл өрнөд байгаа гэдэг нэлийн бас сайн харуулж байгаа юм сурал тийм. За. За түр энэ чинь spawn аваад хэвлэ буцаад явна. За одоо өнөөдрийн юу юм бэ? 3 дахь хэсэг. 3 дахь фазсан. За. Dorn-ы ач холбогдлыг бол сайн шүү дээ. Амар гоё ярьлаа тий. Dorn болон step stones-ын тий. За үргэлжлүүлээд. За энэ бол ингээд одоо Dorn-тэй нийлчих юм бол ямар амар том асуудал. Давуу тал үүсэхгүй гэж харуулж байна тий. Гэдгийг ярьж байна. За тий син санспирт одоо юу хилцээр бас явж байгаа юм ба шүү дээ тий. А тэрийг бол ярьсан.
За тэгээд демон одоо яасан? Тинчээ нэг ялаад өөрийгөө хаан гэж заасан. Одоо тэр ажил мэл хийдг юм уу гээл тээ. Тийм. Демоны ер нь явуулчаач энэ гээл тээ. Энд дэр одоо ийм хүчний хоёр талаас юм ярьж байгаа шүү дээ. Уг нь бол консол дээр зам энэ хоёр ч одоо ямар ч орон тооны бас хоёр гараар жин суучаад шүү дээ. Тэгээ нэг хоёр адвайзер. Тэгсэн чинь яг үндсэн гişүүд нэг ингээд ийм харах маягтай яамаа. Хааргүй. Хааргүй. Хоёр хаа мөн хоёр гарч дээ. Тэр хоёр хоорондоо хоорондо ингээ үгээр ялцаал ингээ зардал мардал ярьж байна л. Тэгс нөгөө хэд зүгээр хаах маягтай ажиллах маягтай хинч хиний талд ингээ зөрөгдөд урж чадахгүй. Одоо энэ дээр бас айгүй гоё оо сетап хийсэн байгаа хгүй те. Яа ч юм гэхээр энэ хоёр ч хоорондо алцаад шүү дээ. Синь яг хэлдэг хоорондо орнтооны хоёр гэдэг. Тэгсэн алцаад байгаа нь яагаад тэгэд юм гэхээр бисэрс амир week хаа. А дээрэс нь hand of the king strong байх хэрэгтэй байгаад гэдэг strong. Уул нь strong. Уул нь амир strong хоёр дахь. Гэхдээ хэцүү юм нь нөгөө нэг харвинтай холбоотой юм нь мань хүний power багасч очиж байгаа байхгүй. Мань хүн дээр шууд за та хоёр ингэхгүй ээ. Тэ хаа ингэхгүй гэж орж ирэх гэхээр нөгөө харвинтай холбоотой renewed холбоотой юм нь мань хүнийг зулгачиж байгаа байхгүй. Тэгээд ажиллаж чадахгүй болоод юм. Тэгэхээр энэ бол амар гоё ингээд яг шүү. Нөгөөд нь бол цэвэр ингээд хааныг хараал эсвэл Leon Strong-ыг хараал байж байгаа шүү дээ. Тэгсэн энэ хоёр зүгээр ингээд яг өөрсдийнх нь л консол юм шиг л. Монгол Visceral-ийн консол тэр хүн өөр баг. Цаа зүгээр нэг ийтерэд. Тэ энэ дээр яг хин хоёрын яг хоорондын үг бол амар гоё гаргасан. Тэ яг хоорондын өрсөлдөөн хоор. Тэгсэн ингээд нэг цагт найз байсан гэдэг юм тэгээд дурддсан шүү дээ. Тэ энэ дээр одоо мань гэлж байгаа. Тэр Stepstone-ыг Дэмний ясны дараа тийм ч хөрөнгө оруулалт хийж тийм хамгаалт хийж зэргүүд үлдээж тийм ингээчтэй байсан яагаад тэгээгүй юм бэ? Тэгсэн болол одоо ийм асуудал гарахгүй шүү дээ тийм. За тэг чадсан ч манай бол бид нар ингээд мөнгөтэй ч гэсэн бид нар хязгааргүй мөнгөтэй биш юм лээ. Биш ээ. За тэгсэн чинь ингээд санал нийлж байна аа тэгэд юу болов дайн хийх юм бол илүү хүнтэй болно аа тийм. Бид нар одоо ингээд ач холбогдол өгчтэй байсан гэдэг энэрэ дээр ярьж. За тэгээ ер нь хамал бараг юм залхацсан мөс ийм хурал мурлаас гэсэн л ер нь за явцгаа яг болчихгүй амар тухгүй тий хордон тосгоо за энэ хоёрын ингээл хоорондоо яг шилтэлцэл яг тэр павер тий одоо энэ дээр яг ренерэг зөв юм яриад байгааг мэдчих واخгүй байлаа шин тий одоо хэрэг биштэй тэрэнгүү шүү тий дээрэс нь тэнчин бол бисбри орж ирээ өө зөв юм ярьж гэнэ бисбри илүү орвай тий хэлчих чага тий Strongman байгаа тэгээд logical юм хэлсэн бидэнгүүтэй альсан шууд цаа байли. Тэнгүүд одоо ихтэй альсан гэр power таахгүй. Хааны хин Rainer-а хөдлөх чадахгүй альсан зүтгэж чаддаг. Тийм. Тэнгүүд за хаалгаар болио гэдэг ихэд тэр series заа таа. Тэ. За тэнгүүд Rainer-а анча power play хийж байгаа хэрэгтэй. За байж ээ би болоог байна. Надаа нэмж ярих юм байна. А энэ дээр тэгээд мань хүн ганц удаа сүүлийн удаа одоо юу яаж байгаа нэг тийм болтч гэх юм уу да тий. Хийж үзэж байгаа. Тийм. Хамгийн сүүлийн offer тий. А энэ дээр сони юм нь энэ оферыг ер нь зүгээр авталт тавих хэрэгтэй шүү дээ зүгээр уулна л тийм зүү ясны юу тийм хүний охины нэр нь аваас нь л гоё шүү дээ тэмүүд энэ дээр ингээд алисентд хандаж хилээд алисентээс гуугаад зүгээр алисент бас хөдөөм шүрдэг байхгүй тийм хүчин павер павер тийм яг санамсргүйгээр энэрийг алисентиг баг блүү павер болгочихж байгаа байхгүй ер нь л баг ингээд хөдөөм шүрдэг гэсэн үг шүү дээ павер павер тиймээ Ренерагийн зүгээс юу гэж бодсон гэхээр мань хүн за Висерстэй ярьж бол болно. Гэхдээ цаана нь яг Алисент төсөөлөхөөр би Висерстэй ирээд нэмэргүү гэдгээ бас ярьж байгаа. Ямар ч нэмэргүү. Тийм. Тэгэхээр шууд а дээрэс нь мань хүн тустай хэлэхгүй байгаа шүү дээ. Хойлох нь авж байгаа дээр Ренер мань хүн яг каунсл донд тэ бүх одоо энэ ертөнцийн л энэ шахан орж байгаа шүү дээ. Дин ТВ-ийн хамгийн powerful хүмүүс сууж шүү дээ. Тэгэхээр альбаар нүүрэн дээр нь тэ. А тэ дээрэс нь бас нэг давхар юм нь одоо хоёр юм дээр саних. Дээрэс нь гурав дахь нөлөө нь юу гэхээр бас жоохон ч гэсэн хуучны найз нөхрөлийнх нь юм дотор нь бас тэрнлөө хандж штэ хойц найз юм байна гэд тэ бас тэ янз ин үзэж байгаа штэ бас тахаар яг миний хүүхдүүдийг чи бутарч гэдэг юм л гэтээ чи охиноо миний хүүхдээс олж чадах юм уу тэ тэгэд одоо юм бас нэг ингээд тийм ингээд за ингээд ямар нэг офенс болгосон бол тэ ойлголт гэсэн бол уучлаарай за тэгэд одоо нэгтгэхийн тулд юу яа яа тэ одоо манай хүү тэ охиноос уулгаа тэ эленэкс уулгаа тэгэд аль аль нь нэгтэн аль нь одоо үржлээд одоо хаахтан болоод ингээд явнаа гэд тэгж чаа За тэгсэн чинь тэгээд энэ ч болол мань хүн тэрийг амар desperate гэж. Андер бас нэг амар гоё детал нөгөө нэг би ганц хоёр юу уншсан л да хүмүүс нэг сэтгэл хөдлөс. Одоо ингээд түрүүний л нөгөө нэг хүрдэг гэдэг юм. Нэгдөө төрж байгаас юм. Тэгээд тэгээд дараа нь яаж вэ? Тэгээд дээрэс нь нөгөө нэг генералын бэйг ярьчихсан л да хүмүүс ингээд хүн төрөнгүүтээ маргааш буцаад супермат болчдгоо те. Тэрийг бол бид нар амьдлын мэддэг. Тэг хүүхдээ болж үсэн юм гэдэг хүмүүс тэтэ тэргөө бид нараа эргэж хүмүүс хэлдэггүй мэднэ. А хажууд нь байж үсэн хүмүүс тэтэ тэргөө мэддэг. А гэхдээ кинон дээр хийжээ чинь тэгэж гардаггүй шээ нэг ингээд буцаа перфект болоо яваад байдаг. А энэ дэр нэг хүндэж байгаа юм бол биш. Гэхдээ ингээд зүгээр амар гоё жижиг чанартай бүтээн шүү гэх юм. Амар гоё гоё амар баярламаар тэг. Эний ч л хэлээд байгаа шээ сайн ур бүтээл гэж. А тий ингээд эннээс өмнө л юм байсан. Ингээ.
Тэгсэн чинь энэ дээр хэвээр бисерис байлтай шүү дээ. Яг гой санаалаа гэж яриад. Тэгээ энэ дээр бол яг амар rich хийж дээ. Тэгээ хиний хувьд бол шивэл ярьсаар венерэг өдөр ингээд байж болох хамгийн сүүлчийн буулт, хамгийн сүүлчийн офер, хамгийн одоо тэр фрэнд гэж хүрх гэж орж бүр ингээд бүх талаасаа ингээд лайх бол за тэгээ шүл болоо тээ. Тэгээ тэр амар юм явж байгаа. Дээрээс нь нөгөөт нь яаж хүлээж байгаа юм дэрэг ойлгож байгаа ч байхгүй манай. Манай тэгээ ямар гоё юм зальтай. Ингээ юм бол нэгдлээ гэж хэлдэй манай. Манай ингээд өөрөө шийдвэр гаргахаас айчихсан чинь тэр нь өмнөөс нь ингээд тавьж өгөөд байх шиг ингээд. Баярлалаа шүү дээ. Тэгээ дээрээс нь одоо эн чинь бүр ингээд чимээгүй байнгут нь яг мьёл ингэж харсан. Яг Ренери энэ хэсэг дээр бол Сираксийн одоо өндөг мөндөгтэй болох юм бол энд өгн мөн бодоогүй байсан заяа. Өмнө нь бол тэгээд одоо яг энэ дээр ингээл хин эвгүүрээд ирэв. Тэгээд эвгүүрээд ирэнгүүт нь заяа нэмээ. Дилээ нэмээл тэг. Тэгээд дилээ нэмээд бүр ингээл луу муу үгүй юм үгүй гэж яваад эхэлж байгаа байхгүй тий. Эмэнд ингээл луугүй юм мэдчихэж байгаа тий. Эмэнд тэр нь персонал амир хүнд байгаа гэдэг юм. Тэгээд одоо эн чим амьдрал дээрээ амир буул хүмүүс ингээд сурамж авах юм шиг тий. Одоо өдөртөгч хүн мэд лидер хүн бас тий юм байж болохгүй шүү тий. Шийдвэр гаргах бол юм гарандаа гаргадаг байгаараа гэж хэлэхгүй ингээл доотлын хүмүүс нэгэл хоорондоо янз бүр болоод манай хүн нэг ингээл тий. Одоо тэ Дэмэн яг Дэмэн өөр асуудалтай хүн тий. Одоо характерийн хувьд миний хувьд бол гэхдээ манай хамын зүг байгаад дэс юм бүр дөнгөж 2 3 дахь эпизод төрөл илдэг шүү дээ. Эвсэрж тэл чи weak байна тий. Бүр ингээл чи чинь луу тий. You are the dragon тий. You are the king тий. Чиний үг бол хууль, чиний үг бол хутлаа хэрэгэд байгаа даа биш тий. Хүчтэй бэ гэсэн утгаар хэлж байгаа байхгүй. А тий дараа нь хинт хилдэг шүү дээ. Хинт хилдэг лээ. Корлис тэлдэвлээ энд үлээ хэлдэн штэ ингээд бисерс амир вик байна те ингээд ерөөс Корлис нэмэн наасан чинь чи бол тэгж байна тий би бол хэлсэн чи миний ахыг бол тэггүй шүү тий тэ тэр бас гоё хэсэг те Корлис том байгаад бас те хааныг нэг төвшин зэрсэн тий бас үгүй шүү тэгэхээр тэр хоёрс дунд ороогүй юм уу те тий Кристиан Алисандер дунд орчих тий дунд орчих тий за тэгчээ бас тэр чинь байж байгаа тэлж байгаа шүү тий хэл хэлэхдээ наач би бас өөрөөсөө даавар мэлчлээ гэж үгээ тий тэгэхээр бас гоё харил ингээд одоо харьцуулах яваад шүү тий за энэ дараа ингээд мань хүн нөгөө сүүн гараад тий тэгээ энэ дээр бас амар бэлэр хэсэг байгаа байхгүй энэ бас амар зав одоо энэ дээр яаж нэг тэгэхээр нэг weakness гэж харуулж байгаа байхгүй тий уул нь бол normal юм тий а гэхдээ хааны каунселтер сууж байгаа хүн энэ ингээд амар чухал ууг нь ингээд ярьж шүү тий тэгсэн чинь ингээд сүүн халаад ирэнгүүт Алексант Альбар Белер ингээд юу чи жоохон тий би мий чин санаа зовмор юм ухааны юм яваад тий жоо би мий чи жоохон би авч явах та байлаа тий тий ядж ахт энэ дээр тэгсэн чи ингээд таалтай амар санаа энийг ингээд уул мэлхнэс юм бол биш нормал юм тий а үзүүлэхдээ тэгж харуулж байгаа мөртлөө энэ дунд яаж харуулж байгаа нөхөр weakness болгож Альбар харуулж байгаа юм гээд ер нь олвол энэ ертөнцид эмтэн үний лидер болгож хүлээж авахд тий иймхэн юмнаас эхлээл хүртэл тий хүмүүс ингээд дургуутж байгаа одоо эн Ланнистерууд бол ялангуяа энэ дээр чи бүр ингээд аймаг дургуцж байгаа тийм шүү дээ. Ихтэй хүн байх хэвээр гэх. Энэ дээр явж явжтэй л урва айлс хөрх юм нэг одоо нэг жоохон санаа. Бисбри бол ингээд хин Тайланд бол ингээд бүр юм дургуйтсан өнгөөр хааж байгаа. Бисбри болохоор ээ яан да тийм. Урва айл болохоор урва айл за энэ бол угаасаа та байдаг зүйл юм. Тэгээ энэ хинт шал Лайнулын толгойд бүр өөр юм байна. Нэг хүүгээ яа. Лайнулын толгой. Тэгээ яг одоо хуулаа яг бас ийм байна л да нөгөө нэгдүгээр чи тэгээ энэ ертөнцийн амар сайн мэддэг хүн тэгээ дуртай хүн мэтэж тэгээ хойл өмнө нэг өмнгийн нэг ярьж өндөө ярьж үтсэн учраас бас гоё байгаа тэгээ дээрээс нь хүнтэй ярилцаж ингэж явах нь амар гоё байгаа байхгүй тэгэхгүй бол би ганцаар юу ч энэ бүхний чинь ингэж нөх ганцаараа одоо ингэж ярихгүй шүү дээ тий тэгэхээр энэ бас амар гоё деталуудын пик ап хийх тий лайнл стром бас гоо гэдэж шүү дээ толгой дотор мянган зараа юу гэдэг үлээ тэгээг энэ хурал ирсэн орж ирэхгүй байхгүй тий нөгөө муу шаардлалтаас долоондрал юм байлж юм даа Тэгээд энэ чи Ренера гэхдээ энэ чи хөрхи ингээд бас юу ячиж байгаа байхгүй юу? Паверд нь автчихж байгаа байхгүй юу? Одоо энэ дэр бол уулын павер плей хийх хэрэгтэй байхгүй юу? Who cares те? Энэ чин имитэт би тэрхэн төрсөн та нар яах юм гээд. Энэ ямар ч хүмүүс юм аа ихтэй. А гэхдээ тэрч чадахгүй байгаа шалтгаан үхэр мань хүн болт ийсэн. Тэгээд Алисентэсээ байж болох бүх юм офер хийж яхад нь ингичж байгаа болохоор тэр нэрээ зурж павер л уян чин хамаагүй гэж чадахгүй болчих жоо. Яа хин политикс юм хэвээр байна. Гоё янз юм аа. Э чаас та тэгээд энэ нэг тэлэрсэн үү? Тэр царай мөрөн үнээр л ууны өндөг гой бэлэг бэлэг хөөх юм муу хүн биш юм аа чаа. Сайн хүн юм аа чаас. За тэгээд ингээд одоо хурлч бас. Тэгээд одоо энэ дээр бол яг альсын тийм ямар амар павертай болсон байгаа байл гарч байгаа. Хоёрын энэ сцен инглийн түрүү бас ярьсан шүү дээ. Тийм тэгээд одоо яг тийм энийг бол ердөө ярьсан. Гэхдээ энэ дээр зөвхөн коотныхон гол юм нь яаж ийнвэ гэхээр яг хэрч байгаа байхгүй тийм яг саяасан шүү дээ. Висерс яаж хүлээж авч байна? Хин яаж үлээж авч байна. Тэ бисерс бол энэ дээр чтэй амар сэтгэлээсээ бүхнээ гаргаж сэтгэлтэй юм аа тий. Тэгэхэд мань хүн бол хамгаа зориулж байна. Бүхнийг гаргалаа гэдгийг
хэлж байгаа. Гэтэ энэ нэр бас хим болоог байна. А элшинд бас л бас яг амар одоо өмнөхөө бодол амар гэсэн чинь бас болоо юу болоо гэхээр research ингэ шарах шаардлага бол байхгүй байхгүй. Research шууд үнээр амар охин чин desperate биш гэж бүр level action politician те lead belish melish level-ийн politician бол маньгүй хэлэхгүй байхгүй. Research level. Тэгэхээр маньгүй хичнээн л өмнөх level яасан гэсэн бас л залуу байна те. Яг research тэнэг болохоор энэ нь анзарахгүй болохоос жоон дүн болохоор. За нэг иймэрхүү ихсэг ба. За энэ дээр бол ерөөхдөө энэ нэр харилцааг болсон. Тийм, альсын нэр нилийн дураар болсон л тийм. Бизнес хийж удаалаг. Тийм. Тэгээ бизнес week байгаад ингээд байгаа байхгүй. А дээрэс нь за яг аавн гэдэг утгаараа биш зүгээр яг хаан гэдэг утгаараа ото шиг тийм зөвхөн сайн хаан биш нэг юм амбицтэй тийм нэг тийм американ гэдэг шүү дээ. Одоо юу юм бэ? Залжинч гэх юм уу? Нэг юм балер политикл тоглолт хийж чаддаг хүн хаан дэсэн бол ингүүлэхгүй байхгүй. Бас давхар. Тийм. Тэ хаанда бүр зөвлөн гэж зүйл. Тийм тийм. Бас таныг ингээд штэ тэгээд штэ. Хата ер нь ингээд ястаа ч өнгөөч. Тэгэл корт морт сулахгүй штэ консмонсл төр тий. За зүгээр орой л гэхгүй. А стронг бас тийм биш байхгүй. Яг нөгөө хүүгийнх нь асуулаа тэрнээсээ гадна мань хүн зур хаанда амир үнэнч зүгээр л юм. Бас одоо юу гэх юм бэ? Бисерс ингээд сайн хаан биш байгаа гэсэн штэ ингээд юм шуу шийдвэр гаргах чадвар маа. Тэр шиг яг лайнер стронг хэлэх юм бол яг тэр талаасаа сайн хаан биш байгаа байхгүй. Нөгөө ижил төрлийн хоёр юм баг даа. Тий, тий, ижил төрлийн хоёр хүн тий. Арай жоох ухаантай. Гэтэ яг юм шийдвэр гаргах дээрээс Ланстронг бас шууд ингэ тэг гэж чаддаг. Тий, хатуу биш. Одоо харин орондон зүгээр баг хааны өмнөөс ингэ тэгээ пак пак шийдчихдэг гэсэн. Гэтэ мэн хүн бол яг жоох юм битрүүлсэн л тий. Тий. Тэгэхээр яг одоогоос сурах юм бол хэрэгтэй байсан байхгүй юу Ланстронг тий. Тэгээ одоо мэн хүн жишээ нь илүү политикл байгаад илүү жоох ач холбогдлоо чадчихсан бол хүү мөгөө их хамгаалах байхгүй юу. Эхний хөөрөл Ренерата төрөхөд шууд хайрн хол руу явуулчих واخгүй юу тийм ээ дараагийн хүүхдүүд мэдгүй. Тэг хүчээр одоо Ленортой болдığım юм хамаагүй ч гэдэм байнад бол тийм ямар ч сан хүүгээ холдуулчих واخгүй. Тэгэхэд 10 жил тэрийг өргөжлүүлсэн байна гэдэг бас л сул байсан. Мэдчихлээ байна шүү дээ. Ойлом мэдгүй байх байхгүй шүү дээ. Тэгэхээр бас Лайнстронг тэнд бол. Тэгэхээр бас нөгөө явуулчихвал хүлийн зөвшөөрж байгаа нэг юм болчих. Бас нэг юм тийм. За ядраа тийм явуулчих юм бол оо Лайнстронг хүлийн зөвшөөрсөн хүүг явуулчих л яг тийм. Тэд яг хэнээр контролж бас чадахгүй л тийм. Яасан ч юм атсан шалгалт гарч байгаа. Бас нэг Лайнстронг энэ хэцүү байдлыг олж. За энэ бол ингээд гурван одоо бор үстэй хөөмөтэй энетрэг л. Тэгээ өөрөө контролгоо гэдэг нь харуулж байгаа. Тэ би одоо ийм юм одоо яахгүй охин охинтой болсон ч нөө тийм юм байхгүй. Одоо зүгээр ийм одоо энэ хүүхч ингээ хоорондоо ингэж юм гэдэг бай байли мали гэх тэ мэн. Цин чи за чи намайг хөвгцөө байх зүгээр. Тэгээрээ. Тэ энэ хамын аамир нь хааныг Корт ингэж хэлж байгаа байхгүй. Бүр мангар бол. Тэнд Kingsguard байна. За Kristen Cole бас Kingsguard. Тэгээ дүү. Хад зүгээр нэг зарлаг байна тий. Тэгээ нэг зарлаг байна. Тэр цаана одоо хитэн ч сонсохдохоор тий. Шууд хаанд бүхэлд хаанд очихна. За чи намайг өгснээ дараа. Энэ бол бүр юу гэсэн үг юм бэ тий. Энэ бол аимшигтай том одоо баг crime байгаа байхгүй. Гэтэ мэн юу яа тэгчээ зүгээр тэгж хэлж орхио яваад гэж байгаа. Хаан дуудаа наас зүгээр хаяа авч тий. Тэгснээ одоо энэ ч ингээд хутлаа бэлэр яг яаж тоглох юм бэ гэж байгаа. Орхиж явж ингэчээд олон хүний нүдэн дээр powerless болгонгуудаа хойлохна байж байгаатай амир энэ нөмөр тийм бүр амир энэ бол бүр тийм балер балер болсон байхгүй. А гэхдээ балер гэж хэлж байгаа нь бас өөрийнх нь талаас зөв өөр арга байхгүй шүү дээ. Миний хувьд мундаг л байхгүй дээ. Тийм тийм. Яаж байгаа байхгүй дээ. За энд бол л ингээд мань хүн одоо юугаа хэлж байгаа. Одоо ер нь бол ажиллаж хийх чадахгүй уу гэсэн. Ер нь бол энэ үний үед бас зөв л дээ. Гэхдээ энэ бас мань амир honor бол хүн байхгүй тийм. А дээрэс нь мэдээж юугаа бодож байгаа. Гэрээ хөөхтэй бодож байгаа. За тэгээд Series бол одоо ингэвгүй ээ. Ийм асуудал юм болов уугүй ээ. Алисент шургаал яг хэлүүлчих гэдэг ажилласан. Алисент бол за ингэдэд миний нөхөр огсч за тийм байхгүй ээ. За яг энэ дэр ингэдэг нэг жоох юм дэр ч гэсэн Series чаавс нэг өөрөөхөө power өс тэ гаргаж байгаа. А тэгээд харам нэг бол одоо нутг руу навж явъя. За энэ юм бэг бол бисийн Алисент сонсож байгаа тэ энэ ч уу ойлгомжтой хажууд нь байж байгаа. Уг нь бол ингийн үед бол байх ёсгүй. Тэгээ энэ бисэрээ сууж байгаа Hand of the King. Юу сая ингээ ороод ирэхэд хатан бол ингээ гараа авчихсан тахгүй тийм. Тийм. Тэнгэр чинь тустай асуудал бас баг тэгж эхэлдэг байл юу сая. Би баг тэгж санагдаад ах юм. Тустай яри гэсэн чинь тэгдүүч болов. А тийм ингээд яри гэсэн чинь The King's Resting Mist ингээл тийм ерөөсөө яриулах сонирхол ерөөсөө байхгүй юм уу. За энэ хэсэг дээр яг Lionel юу гэж яриаг нь эхэлдэг байлаа. А за энэ ч яах вэ? Датер гарч явахгүй байхгүй тийм. Манай бол ерөөсөө.
За ингээл шууд хэлчихэж байгаа юм байна л да. Тийм. Ер нь бол тийм тэр зүг багх. Тэ хаандуудыг хэн орчин хаантай чухал ярих юм бол өөрөө мэдээл гараад байх шүү дээ. Хаан хүчтэй байх юм бол заад байж гараа гин. Хаанд хүчтэй байх юм бол за би хаантай ярих асуудал байна. Тэгэхээр төрөний хуулийн ярьсан чинь дутагч байгаа байхгүй тий. Манай хоёр тэгэл ингээл шууд хажууд нэгэл нэг юм ярьж байгаа л. За тэгэл ч та юу ч нуугаамгүй. Голоор яраар нь орж ирж мэдэх байх. Тийм бүр дундуур. Чимээгч байхгүй тий. Тий. За тэгээ энэ дээр одоо Ларис бол 10 жил маань үнтэй бас фрэнд явсан байна. За энэ дээр нэг юм чи бас тодорхой хэмжээнд яг одоо бодож байгаа юм аа тэгээд ноноос одоо мэдж байгаа зүйл бол тодорхой хэмжээнд тайлбарлаа. Энэ үйл явдал дараа нь болдог үйл явдал ойлгомжтой тий. Харин хоол руу хин Харминик одоо очих гэж байгаа шахтаад өгч байгаа. За тэрийг бол Ларис хийсэн гэдэг яг энэ цуур дээр бол конфирм гэж байгаа. А номдэр л яг тийм бол байхгүй магадлалтай гэж яддаг тий. За Ларис яагаад одоо Харминик баавыга тий алж байгаа юм бэ? За өмнөх эпизодууд дээр би болохоор ингэж албаар ярьсан байхгүй. Нөгөө мэддэг юм чинь нөгөө ярахад амар хэцүү болохоор би зүгээр мань хүн бол хаустад даваатальтай байх боломжтой гэдэг тал дээр бас тийм боломжтой байсан. Тэгэхэд одоо л тийм биш болоо явчлаа шүү дээ. Тий. Зүгээр өөрөө н амбиц юм шиг харагдаж байна. Тэгэхээр энэ яг мань хүн яг ямар одоо to what end гэдэг шүү дээ. Ямар зорилготой, ямар голтойгоор, ямар зорилготойгоор яагаад мань хүн ийм скем хийгээд яагаад алисентийн тал одоо нэг талаасаа эн чинь бол вайрисрах хүн шүү дээ. Ер нь бол хаан тусад юу байх нь хамгийн зөв шийдвэр вэ? Одоо их хаан тус их тайванд хамгийн сайн байх юм уу те? Тэгээ нөгөө талаараа бас өөрийгөө тэртлэр одоо нөгөө powerful болгож байгаа те. Ба ер нь бол би virus гэж боддог. Хүмүүс яг өөрөөр боддог гэж маадгүй. Тэгээ энэ тохиол яаж юм хэр хаарван үхээд өгчүүл энийг хил лам дуусаад байхгүй болох. Түүний дуусах гэдэг аахгүй амар болох гэдэг аахгүй яг. Өөрөө хаарна лод болох тааж басна шүү те. Зүгээр тэр нь л яг дагаж ирж байгаа benefit нөхгүй. Тэгмүүд манай он зүгээр миний бодлоор дай ингээд яг өнөөдөр ингээл тэрүүл тэмцэл болоод байгаа нь шаардлагагүй. Тийм учраас ах нь за энэ дээр л ах нь те. Ах нь өөхөстэй. Тэр өөх ёстой учраас нэг юм ахтай хайртай дарга үдэж биш. Ахыгаа үгүй ядаад байгаадаач биш. Өөрөө лорд болох гээд байгаадаач биш. Ер нь хаан тулсад яг өөрийг нь хамгийн ашигтай нөхцөл байдалд байлгах нь юу вэ гэхээр энэ хил ам дуусах ёстой. Тийм учраас ахыгаа алах ёстой. Яг аав нь зүг өгчтэй гэж бол яг хөт. Тийм дэл юм байна. Би бол ном дээр бол ерөөсөө яг шатаж өгсдөг нь бол өгсөн. Гэтэ тэр галыг яг хэн зохион байгуулсан бэ? Яг юунаас вэ? Серис юм уу? Корлис юм уу? Ларис юм уу гэдэг нь тодорхой биш үү? Энд дээр бол конфирм хийсэн Ларис юм байна. За энэ дээр бол юу гэж харуулж байна гэхээр яг зөвхөн киноны үнцгээс харах юм бол амар амбицлог хүн юм байна. Тэнгүүд яг өөрөө бас ийм нэг болж байгаа нухчих гал нухчмаар байгаа юм байна. Гэсэн хатан зүгээр гэж байгаа шүү, тэ. Аа энэ ингээд тэр хоёр бараг л надад тест алаа хэрэгтэй байна. Ийм хүмүүс энэ бүтээ яха улаан цай энерги алчаасаа гэж хэлээгүү. Тэгтээ зүгээр яха хандлагын жоо тиймэрхэн гаргацсан чинь баг Ларис алангууд дараа нь та орог намаа ингээ алаад өгөөч гэхээр гойгоо өстэй та хандлагад өртөг шүү дээ. Тийм ярьж байгаа. Ер нь бол ийм асуудал байна. Яаж шийдэх вэ гэж хэлсэн. Яаж шийдэх вэ одоо сте. Тийм. Энд дээр тэгээ бас нэг ухаарж байгаа юм нь яг одоо давсныхан дараа за энэ бүх юм басны дараа тий дунд нас юм болж байгаа. Дараа нь тэр нөгөө нэг чи нөгөө алчдаа шүү дээ тий. Тэрнэр ухаарж байгаа алисент ухаарж байгаа юм нь өөрөөхөө павер ямар аюултай бай гэдэг тохорс өөрөө гож байгаа байхгүй. Мань бол алан гэж юу хэлэх хэрэгтэй шүү дээ. Зүгээр ийм асуудал байна. Асуудал надад ийм асуудал байна. Энийг яаж хийх вэ те? Туслаач. Тэгшин ч нөөдөн шууд ингээл алчингууд ойж аюултай байна те. Би бас үгээ цэгнэхтэй хинтээ яаж хайрцаж байгаа хинд ямар зовлон яаж ярьж байгаагаа бас хянахгүй болвол ашиг одоо намайг ашиг энэ чинь мань хүн яг исэн мен дээрээ ашиглуулчих байхгүй байх. Яг ясэн дээрээ лайрс ашиглуулчих байхгүй байх. Эсвэл бодохдоо лайрсыг ашиглаж чинь тэг зөвлөгөө мөлгөө гэж бодвол үгүй. Лайрс зүгээр ингээд өөрт нь юм ногоон гэр хэрэгтэй байхгүй. Тэр нь л ашиглах. Тийм. Зүгээр тэрийг яг ингээд ашиглуулчих жоо. За тэг энэ дэр ягж ашиглаж байгаа хэсэг бас энийг надад амар гой санагцлаа. Одоо энэ нөгөө Game of Thrones-ийн нэг юм за хим юм байж магадгүй. Маа Брон Монч юм уу? Эсвэл нэг тийм жижиг одоо small fuck те одоо мана нэг мана Сив Даус ч юм. Гэтэ Даус story нэг жижиг fuck байх одоо энгийн хүн байх та нэг явдгуул те. Гэтэ нэг team story амар хэрэгтэй байдаг. Ларисиг би team юм шиг. Гэтэ энэ дээр юу харуулж юм хэрэг одоо энэ гяндан мэндэн байгаа хүмүүс те. Гяндан байгаа хүмүүс амар гаралтай хүмүүс те. Эдгээр бол ингэ явж ирээд байгаа байхгүй. Тэ эдгээр бол ингээд хүн мөн алдсан улаан амлага хийцэн те. Тэ яж байгаа эдгээр бүр бичиг үсэг мэдхгүй бүр ийм гараад байгаа шүү. Тэ бүр доод юу нэ тэгэл ингээ үхэн тодорхой те. Тэгээд нэг бол цаа усэд наачлаа. Хилийн тарьж байгаа. Би идэрч бичиг үсэн гэдэггүй. Тэгээд хилийн тарьчих юм бол ер нь мэдээлэл байхгүй. Тэгээд энэ хүмүүсээр юу ч хийлгэсэн надад эргэж очиод энэ тэнд юм яриад авах. Очиод өгөхөд лай болохгүй. А энэ хүмүүсүүд амьд гарна. Тэр зөв бүхэн ойлгомжтой хүмүүс амьд гарна. А нэг бол найз суучих юм. Тэгээд найз суучих юм авчихаа өөрөө бас нэг ойлгомжтой юм биш те. Ялангуяа өмнөд нутгийн хүмүүс бол тийм өнгөт. А найз суучих нь Бенжин өндөр очихдаг чинь ойд нутгийнханд бол бас арай жоохон нэр төр ярих те.
бас нэг арай жоохон. А тэгэхэд урд нутгийн хүмүүс бол зүгээр байлэр хүүтэн газар очиж л амьдрэлгүй болж байгаа. Ялч тээ зүгээр. Тий ялт. За тэгээ мань хүний энэ юу бас тэмдэг өмдгийг. Тэмдэг ч юм уу одоо энэ юу гэх юм бэ? Энэ таягныхын толгойн болоо гэсэн аюугай фокус л зорулж байгаа юм шиг. За тэгээ мань хүн бол амир байлэр ажилла хийлгэж байгаа. Монгол хүүхдээ тий. Аста Мундаг Баатар руу цуглдсан байх шүү гэж байна тий. Би тийм одоо Монголоор тэгээ амар хөг юм байна тий. Бахан хоригдсан багийнуд дээр амьдрлын ашиглах гэж ирсэн ээ. За аста аваа гараад явж байгаа. Тийм үрцээ. Тийм үрцээ даа гэж байна хэлээ. Яг гоо ингэж иймэрхүү яриа хийдэг л дээ хүмүүс юм. Тийм тийм хөг юм багахгүй тий. Албаар тий. За тий энэг бол ингээд юу яаж байгаа ашиглаж байгаа. Тэд ашиглаж байгаа ч гэсэн энэ эпизод нөө нэг хойлоо түр байсан нөгөө опенинг шин дээр тэр хүүх төрүүлж байгаа тий. Энэ амьд таарж байгаа. Одоо амар шууд харуулж байгаа шүү дээ энэ дээр бол. Хил тэрч амар реалист гарч ичих гэх юм. Халуун улаасгсан юмар зүсгээр шууд цус ингэж эсвэл нэг юу одоо нэгсний шууд түлээд тусгаажуулахгүй болгочих шиг зү. Зүгээр юм утгаар зүсгэл ингээл цус олгоод байна шүү дээ. Тэгмээ тийм улаасгсан юугаар зүсч мсэж байгаа амар одоо бас реалист л да. Тэгээ зүсгэл байсан бэ л гэж мэдэхгүй. Зүс үзэх болох. За энэ болохоор энэ чи юу лээ? Бас нэг одоо төрж байгаа шүү. Төрх төрх нөгөө пентос төрж байгаа юм Redford. Биш хай пентос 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 та төрж байгаа тий. За тий энэ дээр бол ингээд бас ерөөсө төрөхөд амар хэцүү байгаа тий. Болчихгүй байгаа төрөлд нь маш хэцүү амар хэцүү. Сүмд энэ Viserys хаан тавьдаг саналыг дахиад тавьдаг шүү. Яг тий. Яг нөгөө Viserys-ийн тулж байгаа зүйлийг одоо дэмэн. Тэнгүүд Lena тэрийг бас мэдэн шүү юу болсныг. Тэнгүүд манаа он зэрэг өөрөө хувьцаа яг шийдэ гаргаж байгаа. Тэг зөвхөн Lena одоо Emma-д юу болсныг мэдхээсээ гадна жоохон байсан тий. Тэр үед нь. Гэтэ тэрнээс гадна энэ ертөнцид эмэгтэй хүнд яадаг гэдэг мэдэж байгаа байхгүй. Тэ түрүүн хэлсэн шүү яг Lena бол амар өөр юм гэсэн орон зайтай. Би өөрөө яг Dragon Rider-ийн хувьд хүмээр байна тий. Зүгээр юм нэг юу лээ багын зүгээр нэг ингээдтэй шүхмэргүй яриа л гэсэн чинь тэгвэл энэ дээр яг тэр өвчлөнд ирэх гээд байгаа хөхтэй зүгээр яг юм төрхийн орон дээр байж байгаа зүгээр нэг ингийн охин шиг өөх гээд байгаа тэгээд дээрс нь зүгээр нэг ингийн хүн шиг өөхөөс гадна дэмнээ гарт тэр шийдвэр нь очих гот тэ одоо энэ тэр эмчиг хүн мейстер ч юм юу ч юм одоо юм пентост байдаг хүмүүс юм дэмэн бол шийдвэр гараад чадахгүйсэн шүү дээ гэхдээ ер нь бол яг ленагийн өнцгөөс харж байгаа дэмэн дээр тэр нь очих гот мань сас сууш тэ тэгээд дэмэн нүсэн шийдвэр гаргана одоо ленагийн нүдээс ор тэгэхэд фок дэс тэ чадахгүй байх. Тэгээ өөхөж энэ хүний гараар очисанаас би өөрөө мэднэ тэ. А тэгээ Дэмэн бол яг хөө мэдээж Viserys шиг одоо тэгэж шидр болол гаргаж байгаа бол биш. Тэгээ оронд нь Lena болол нүдийг хариулж байгаа. Өөрөө гарч очиод. За энэ дэр Vegar тэ. Vegar-ийн дизайн надаа энэ дэр амар таалагц. Яг хөө нөгөө бодсон шиг энэ дэр бол юм яг хөгшин гэдэг нь харагдаж байна тэ. Тэгээ амар Wise Dragon аахгүй. Бас гоё нь. Одоо энэ дэр шууд Dracarys өнгөч ингээл тэнийг юм шиг тэгээ шууд гаа. Тэгээ оо тийм байхгүй юм чинь өөрөө хэн бодчих тийм л гээд ойлгож шít ер нь. Аа за ингэж байгаа юм байна. Тэгээс юм хүн өөрөө өөрийнхөө эзнийг гална гэдэг юм гэсэн ч үгүй тэгээ. Тийм шít. Одоо энэ дэр бас нэг хүмүүс ингэ харангууд Таргариенүүд шатдаг юм аа. Тийм тийм. Одоо тэр нөгөө нэг Дэнерис юу ч ерөөсөө one off. Ерөөсөө гацгал тохой. Түгэн ерөөсөө ганц тийм. Сүүл бас ингэсэн би нэг коммент харсан байхгүй. Lena ингээд юу яасан чинь шатаад те ингээд өгсөн чи ягаад жоохон хүүхдэнтэй таргарын нүстэй ягаад шатчихж байгаа мэт ч ингээд гизэн дотор хүүхдэн амьд үлдэжтэй байсан юм шиг бодоод байгаа хгүй. Тийм ч Lena нэгдүгт өөрөө хагас таргарын ээж байсан юм. Хоёрдугаарт тийм биш. Тэр ерөөсөө тэр Денерисийн шатаад амьд үлдээд өндөг гарч ирж байгаа чи өөрөө ямар амар мажик юм бэ гэдэг спешиал нь тэр байхгүй. Ганц удаа спешиал тохиолдсон. Тэрээс биш таргарын удмынхан хүн шиг шатаж өгөх шүү дээ. Бүгд л адилхан. Номон дээр бол одоо Денерис чинь ус мөсөн шатдсан шүү дээ. Халдсан. Эсвэл 5 дугаар ном дээр бүр өөрөө түлэгдсэн шүү дээ. Гал. Тийм тийм. Уяа түлдэг. Тийм. Тэгэхэр чинь яг тэр нь бол зур бон офтай. Тийм. За тийм энэ дөр бол мань хүн өөрийнхөө одоо паврыг тэ өөрийнхөө гартаа ядаж үхэл нь өөрийнхөө гартаа. Дээрээс нь энэ дөр ингээд Вегарыг амар гоо харуулж байгаа. Амар ухаантай гэдэг нэг нэгэд хүлээцтэй хандж байгаа. Тэгээд тэнцээ ингээд Вегар Дракарис гэж амар олон хэлжсэн аа. Одоо яг энэ тарж байгаа хгүй. Яг ингээд гарцаараа амар гарцаараа ойлгуулдаг. Тийм ингээд амар шаналцын амар зовжин тэ бүр ингээд тэ өөр тийм ингээд яг одоо ярддаг ч та нэг юм дэр Демонтронс дээр яриад байдаг санагдчихээн. Луу бол амар ухаантай. Тэгээд ярдгуулхоос ш одоо тэнх хүнээс илүү ухаантай мухаантай. Фүүлээс илүү ухаантай мухаан. Тэгэл тэг. Яг тэрийг энэ дэр гаргаж байгаа байхгүй. Демонтронс дээр тэрийг гардууш бэ. Юу ч нэг дрогон нэг тийм хүн тийм. Зүгээр юм галын биш шиг л байдаг шүү дээ. Зүгээр ингээд цахан галдаад явчихдаг шүү дээ. Нэг тийм character нэг гардууш шүү дээ. Яг хайж хайж явдаг шүү дээ. Хайж явна нэг бол хамгаалж магаал. Гэтэ нэг тийм юм ойлгож байгаа нэг гард. Энэ дэр тэгэхэд бол яг ингээл аа. Сүулт юм ойлгодог нөгөө цогцны намд нисдэг юм да тий. Тэгээ нөгөө Iron Throne-ыг шатаадаг тий. За тий. Энээс болоод энээс болоод бүчлээ. Тий тэр Iron Throne шатаагаа энээс болоод шатлаа гэсэн зүгээр хажууд нь шатаах юм байсноо гэдэг тий. Бас яг ухаан харуулсан байж магадгүй бас тий. Сайн хүн өс тий. Манай болгоо ингээд юу ч ялгаж гарчиж байгаа хэрэг тий. Хачиж юу аа тий. Э яач юу. Тэгсэн чинь энэ дэр бол яг ингээд хим болвол Vegar бол яг юм чи ингээд тий.
одоо mercy kill хийж байгаа гэдэг ойлгож юм чи хийж байгаа юм. Энэ бас амтныг ингэж гоё харуулна гэдэг бол аймаг. Яг тэл Лейнагийн дүр бас амар харамсалтай тий. Ингээд жүжигчний хувьд ч гоё жүжигч чинь гоё орж ирлээ. Тэгээд Дэмний хувьд бол энэ ч бүр амар шокнт орсон маань харагдаж байгаа тий. Ийм юм төсөөлөөгөө. Яг мань хүн ч жоохон юм тоохгүй лээсэн. Гэхдээ ийм хэмжээнд юм бол асуудал байна гэж төсөөлөө. Тэгэхээр яг энэ дэр нөгөө л түрүүний яриад байгаа ингээд эргэн тойронд байгаа юм их хардггүй хүмүүс байгаа тий. Нэгдүгürt хоёрдугарт эргэн тойронд эмхтэй хүмүүст байгаа асуудалтай нийгэм амьд. Энэ үеийн нийгэмд эмхтэй хүмүүс тулгардаг асуудал юм. Яг мань хүн ерөөс тэр ачаал бол ерөөс ерж өгөөгүй байж байгаа байхгүй бодлоо юм тий. Амьдрал амьдрал яригдаж байгаа гэдэг процесс ерөөс тэнд бодогддог байж тий. Зүгээр ингээд шок нарж байгаа байх уу. Мань хүн бол нэг ивэл хүн бол биш тий. Нэг байлаад гана шин. За тий энэ бол амар параллел явсан. За энэ дээрс ингээд харвэн одоо хүүхдүүдтэйгээ тий. Салхас хийж байгаа. Салхас хийж байгаа. Тэгэд бас айгүй хөөрхөн хэсэг байсан. Одоо Энерагийн зүгээс чи ингээд хүүхдүүдтэйгээ аав нь салхас хийж харж байгаа дотроо амар сэтгэл нь одоо гоё мөртлөө бас хэцүү. Тий. Улаан цай бас ингээд дотн байж болохгүй тий. Хэцүү. Тий нэг хэцүү. А тэгэд харвэн ч гэсэн бас яг нэг утга учиргүй татнагаад ажиллахгүй. За хүүхдүүд нь жоохон байгаа болохоор бас нэг ахын хуваар тий нэг тий тий. Ахитгий том болчихсон бол бас болохгүй байгаа даа шүү дээ. Тэнгүүд нөгөө нэг Jikeris ч том болсон гэдэг нь харагдаж байгаа байхгүй тий. Тэгээд Jikeris 100-аар сонцсон байгаа байхгүй тий. Тий бас явж л байгаа шүү дээ. Нөгөө Egon Megon ярьж л байгаа айгу. Уус нь л ам дээр нөгөө дуу модуулаад байдсан шүү дээ тий. Юу гэдэг вүлээ? Юуг юм байд юм аа тий чинь. А нөгөө нэг бор хүүхдүүд мөхтүүд аа маа юучлаа нэг ямар ч зэн тий нэг Jikeris Lucerys Lucerys Centric нэг тийм дормжлохоор нэг тийм дуу. Тэр манай хүн нэг юм сонцсон л байгаа байхгүй тий. Эн дээр тэгээд манай I will return I promise гэл нэт Джон хэлдэг шиг л явсан да хөрх юм. За тэгээд хөрх юм баг хүү дээр хүүг өмссөн үгүй байлаа л хөрх юм тэгээд явлаа да. Тэ энэ дээр тэгээд Jikeris ойлгож байгаа тий. Харун Стромины аав юм уу гэсэн чинь Ренер яг хутлаа болгоо шүү дээ. Үгүй ээ. А хамгийн чухал юм жийл Таргарин. Тэ Таргарин гэдэг нь тэр нь тэгэхээр бас яг хутлаа болгоо. Бараг хүүдээ бол цаадлаараа за тийм ээ л гэж хэлчихсэн. Тийм ер нь бол тэгээд хэлчихсэн. Тэмээ бастард гэсэн юм зүнтэй. Тэмээ бастард гэхдээ нөгөө хэд тэр Эгон ч юм уу, Эмонд ч юм уу, эсвэл өөр иргэн тойронд бастард гэж ярьж байгаа л гэсэн үг тийм. Яг л үсэрэс жижигхэн арай жоохон ойлгохгүй болсон. Гэхдээ Jikeris болол те бас том болж эхэлж байгаа байхгүй. За энд манай Карл Кори юм яар. За энэ дээр бол яг Рейнера одоо угаасаа сүүлч арга хэрглээд үдсэн гэж болохгүй байгаа учраас эндээс явъя л. Ата зүгээр явъя. Аль дээр явах вэ шин, тий? Ер нь ийм олон асуудал миний хажууд. Одоо баг нүдэн дээрээс нь л бусад газар ингээд ярьж ийн л үүттэй юм ярьж ийн, тий? Ерөөсөө л явъя. Гэж. Тэгээ мэн үн чи нэг өмнөхтэр хилдэг шүү дээ. Энэ бас юунаас өөрчлөж байгаа шүү дээ, тий? Номноос. Ял юу ял тгөлээ. Dragonstone руу явцсан байд шүү дээ. Хүүхдүүд нь Dragonstone төртөг байхгүй. А тий шүү дээ, тий өө тий шүү дээ. Энд дээр бол яг кино зурвал кинон дээр өөрчлөлт нь яг хүүхдүүдээ кортс гаргасан. Тэгээ тэрнийх нь нөгөө нэг асуудлыг илүү нэмж байгаа юм да, тий? Тэнгүүд бас нөгөө өөрчлөлт асуудал нэ эгэн эмэн энтриг итэр тийм дотн байгаар харуулж байгаа хүмүүс тийм. А тэрээс чи найзууч тийм. Номдөр бол тустаа тустаа өсцгөөдөг. Ер нь нэг тийм андамын байсан. Тийм. Тэгэл анханасаа л нөгөө нэг мастерд юу гэсэн асуудалтай байдаг шүү дээ. Эндэр болохоор яг зөвхөн хүүхдүүд идэх байраа тоглож модлоо. Яг жоохон үзэгчтэй зориулаад ингээд бас хүүхдүүд байж байгаа яаж байгаа гэдгийг харуулчихлаа. Тийм энэ нь бас баг илүү гоё байхгүй яг одоо бүтээл гэдэг талаас. Яг тэгэхээр эн чинь нөгөө нэг хоорондох нь асуудал юмнуудыг илүү personal болгож өгч байгаа тийм. Тэр нь бас айгүй гоё detail. Тэг өмнөхдөр одоо нөгөө нэг өмнөх шин дээр болохоор Ренера хинт хийсэн шүү дээ. Ленорт нөгөө Diamond явн мам усан зам байг ол юм яриад. За би чамд өгөөл одоо тушаая. Тэг одоо бүр ингээд залхамж халаа одоо гүмжийн хувьд тушаа яаж өгөөлтэй. Тэг нөгөөх нөхөр Карл Горитага байж хат нь одоо за тэг найзлага авчих одоо явцгаяал гэсэн. Явцгаяал гэсэн. Тэг яг Карл Кори ч бас night шүү дээ. Тэгэхээр бас тий найт хүн хэрэгтэй. За энэ ингээд Харн хол цайз дахиад гарч байгаа. За өмнө энэ эпизодын хамгийн ихних дээр гарсан тийм Jikeris. Jikeris хам одоо нөгөө 101-р оны консул хэдэг дээр бол гарсан. За тэгээ одоо Demetron дээр болсон. Demetron-ын 2-р бүлэг дээр Arya Time Enter Харн хол. Яа тийм ч гоё юм. Тэгээ Arya Time Enter. Тэгээд дараа нөгөө хин Jamie Brin 2 бас нөгөө баага магаас гарч байгаа Харн хол. Тийм Харн хол тийм. Ер нь бол зураг дээр нэлээд олон л гарч ирсэн. Rat Catcher, Will Rat юм билээ тэр нөгөө тоор зодод зугаад байдаг нөхөр чинь. Нөгөө харах юм дээр нь цээж байгаа. Тийм тийм. Нэг Rat Catcher. Тийм тийм. Бас Baler дүр тийм. Номдэр усны тийм жижиг гоё ялчиг дүр нөө зөндөө зөндөө. Заваа заваа. За. Хүүгээ.
За манай хоёр яг оо ингэж байж байгаа л юм. За энэ дээр ингээд шууд ойлгомжтой болж байгаа. Синий энэ дээрс нэг тэрэн таалагч. Энэ синийг ингэж нэг extend хийгээл те юу болох уу болох гэж байгаа. Ойлгоод орсон ямар гоё юм бэ те. Тийм байхгүй шууд ойлгомжтой. Шууд ерөөсөө угаасаа нөгөө л арайш хүм явуулсан. Алуулах нь ойлгомжтой. Яг оо зүгээр нэг найдажсэн ч юм уу зарим нэг үзэгшин бодожсэн юм бол яг энэ дээр нөгөө нэг шавьчтай байх гэж. Төрөө нөгөө нэг зарисын тайган дээр тэгэхээр яг хин явуулсан хүмүүс вэ гэдэг юм дэс. Гэтэл энэ бол яг яг ертөнцийн логик хэлээд байгаа юм гэсэн санаггүй. Ларис өөрийнхөө тайган дээр байдаг те өөрийнх нь юм өгч явуулснаа те. Тэр баригдуул тэгээ шивчих байх шүү дээ. Тэгэхээр яг энэ бол зүгээр үзэгшин. Үзэгшин дохоо дохоох гэж л тэг. Тийм. Тэгэхгүй бол зарим нэг үзэгч мэдээж анзаарахгүй байж болно шүү дээ. Тэгэхээр энэ бол яг цэвэр үзэгчдэд зориулсан. Тэгээд ертөнцийн бол Ларис шиг тийм толготой багийг тэгж өөрлөвнө ингэж явуулах юм бол яахгүй байхгүй. Тэгээд баримтдал алуулах шүү дээ. Аа хөнгөрөө алуулах гэж оролцож бүр алуулна шүү дээ. Тэгээд дэрэс нь Алисент Балисент нэмэгдээд төрч одоо. За энэ дээр ингээд би энэ нээр жоохон гайхсан. I will burn гэж орилдог. Энд одоо ингэж явуул ингээд галмал гацсан. Fire fire гэж орилох нь бол окей шүү. I will burn гэж орилдог би үсэх гэсэхгүй. Англи хэлэнд миний мэдхээр англи хэлээр ярьдаг орнууд ч юм уу соёл юмд би шатдаг штэ гэж дээ. Тий, одоо би шатх нь байна. Одоо монголоор тэгж хэлэх шүү дээ. Би шатлаа. Одоо юу гэдэг гал хараад байна гэж байж болж штэ. Би шатх нь байна. Би шатна штэ гэж бол хэлэх юм байхгүй штэ. Тэгээ яг зүгээр ингээд агуулга өгүүлбэр найруулгад ам сониогүй байхгүй. Одоо яг юм нөгөө таргариан би таргариан биш би шатна штэ гэж байгаа юм шиг те. Тэр үнцг штэ. Одоо би шатж штэ гэж байгаа юм штэ. Хажууд нөгөө шатах ёсгүй хүн байгаа юм шиг. Тэ. Тэр нөгөө тийм санаанд одоо юу гэдэг би галар тавлсан ингээд нөгөө би шатж штэ наа чинь гэж байгаа юм шиг. Одоо яах вэ штэ. Тэ тэр шиг ингээд I will burn гэж болсон би бүр. Яг ингээд уулын амар emotion син те ингээд за би за нөгөө тийм эхлэдэ гэж бодлоо яаж их нөгөө харуулсан ч I will burn гэж гайхаад. Тэ. Тэний жоохон юу жоохон гэсэн тийм их хөвтэй асуудал биш л те. Тийм, тэний нэг зовоогүй те. Яруус ойлгомжтой. За Dragonstone ирж байна. За Dragonstone цөөхөл ярьж байгаа маа хөрх юм. Carl Corey Moriani хэдэн хүмүүс тэгэл хоёр хөвтэй аваал, нэг хэдэн зарцнаа аваал. Тэ хоосон цай зугаа штэ энэ ч. Тэний хэдэн хүн харж үлдсэн л баг. Гэтэ энэ ч яг story дэр нь бол яг харж үлдсэн хүмүүс энэ дээрэ гэж нөө Guardian гэдэг штэ. Тийм, юу гэдэг вэ тэр чинь? Guardian биш нөгөө үг байдаг шүү дээ. Тийм тийм цайзыг харин мандын нэг хүний үг байдаг шүү дээ. Юу лээ за нэг тийм үг байд юм аа. Тийм нэг тийм хүмүүс бол байж л байгаа. Тэгвэл хүн ингээд Dragonstone-ыг харч бас нэг happy тийм юмнаас олон юмнаас олдож байгаа. Тэгээ өөрөөх нь эзэмшилтэй. За тэгээ энэ чинь ингээд мань хүн Targaryen бүгч нү жижиг бүгч нь юуны бүгч. Эйма Эйма арны бүгч. Аа а тийм арны. Арны бүгч юм байна. Эймагаа хараад Эймага санан дурсаад хань ээжтэй. Хүний хань ээжтэй. Тийм шүү дээ. Эймага өөр ээжтэй. Тийм. За энэ ингээ рат яваад байгаа шүү дээ. Энэ бол ингээл амар юм. Агай өөхийн төлөөлж. Red Keep-д ингээ харах маш их байдаг аа. Тэр Red Catch-руд байдаг. Байдаг гэдэг нь ингээл Porsche гэх юм аа. Тийм амар олон харах байдаг. Тэ харах байдаг гэдэг чинь өөрөө давхар бас өөр юм. Ажлын байр бий болгож байгаа хэрэг тийм. Тийм ажлын байр бий болгож जैन тий. Олон юм илэрхийлж байгаа. За нэг иймэрхүү юунуудыг л илэрхийлээ л байгаа тий. Дурслаар бол аа ер нь бол болохгүй юмнууд асуудал их байна гэдэг. За тэгвэл чи харин бол шатагсанууд нь гарч ирээд нөгөө хэд нэг ажилла хийцэн тусч байгаа хүмүүс болоо. За энэ ч Лена шатсан хоёр хүн хүүхэд нь хоёр охин амирж аруулж энэ их юм. Тэгэхээр нийтний альчуу том гэж харуулсан. Энд том өндөр нам хараал. За тэгээд Дэймон одоо хоёр хүн хоёр охинтойгоо ингээ үлдчихэж байгаа. За тэгээд энэ ч нөгөө нэг хойлоо төрөнгөх нь ярьсан шин тий. Яг одоо ингээ би гэгүй чинь усаал юм хараалтай цайд тий хүмүүс ингээ өгчл өйдөг тий. Ийм юм болж л өйдөг тий гэдгийг харуулж байгаа. За тэгээд яг төрөн хойлоо ярьсан яг хэн болов Алисын тийм хэмжээнд бодоаг байсан. Тэгээ өөрөө арайч ингэч юм гэж бодоаг байсан. Тэгээ Ларис ямар амар аюултай гэдгийг ухаарж байгаа. А зөрүүлээд Алисын төөрөх нь өөрөөх нь павер ямар амар. А гэтэл энэ дэр Алисын тухайтай байж чадах юм бол Ларис зөрүүлээд амар powerless гэдэг бас гарч болж байгаа юм. Аав нь хүчж байгаа, ах нь хүчж байгаа. Ларис ганцаар болж байгаа юм. Уул нь бол бас Ларис өөрөө хинч биш болох магадлал амар байгаа. Яг харин хоолыг юу яаж болох гэдэг тэр нэг том юм биш шүү дээ, тийм. Тэгвэл том цайцлахаас шүү дээ. Powerful цайцлах шүү дээ. Тийм, тэгэнгүүт Ларис өөрөө амар бас яг ганцаарж үлдэх боломж бол байгаа. Гэхдээ Алисент тэрийг ухаарах уу, тэрнэр powerplay хийх үү гэдэг бас сонирхолтой. Одоо эн чинь хүмүүсийн хоёрын нэг middle finger гэдэг л шүү дээ, тийм. Little finger биш middle finger гэдэг. Миний гар бол энэ илүү вайрас зэрэг дөрөхгүй. Илүү вайрас тал. Вайрас тал. Яг уу вайрас гэсэн юм хор утгадаг янз бүрийн мэдээ. Гэхдээ little finger-ийн шалтгаан нь бол ингээд өөрөө их мэдлэлт хүрэх гэдэг зорилго гэж байна. Вайрас chaos бол шаттай. Вайрас болохоор юм яг хор мор утгадаг. Гэхдээ вайрасын үндсэн шалтгаан юм хаан тулсыг ер нь байж болох хамгийн гайгүй инх тайван байх боломжтой хаан тулс инх тайван байхад хин сахад болоод байгаа. Тэр
жоохон юу н шалтгаан дээр байдаг. Яа цаана яг ном дээр бол бүр өөр шалтгаан байсан юм шигтэй. Кинон дээр л Варисиг бол цаач өөрө тэгдэж штэй. Би яг инх тайван тим юм зүтгдэг. Би реализм зүтгдэг те. Их өөртөө биш реализм зүтгдэг гэж хэлдэг. Яг надад л Варисиг тиймэрхүү төрөхгүй. Яг юм өөрийн амбицаа биш. Хаан тулсын сайн сайхан байдал өөргөө зориулдаг. Тэнд хүрэх замн жоохон цогж магадгүй те. Тийм аюултай аюултай гэдгийг бас дохоор олж байна те. За ер нь бол энэ эпизод ингээд тусч байгаа. Тийм ингээл хин ухаараа л те. Энэ алисын тухаараа л арисын чи өөрөө оо энэ цуврал дээр бол том дүр юм шүү гэдэг харуулаад дуусч байгаа. Цианыг иймэрхүү байна аа. Тэгээ дараагийн эпизод болол трифт марк гэж байгаа. Төрөөний ярьсан нөгөө хаус Виларионис синодыг хармаар байна те. Тэгээ мэдээч нөгөө та Dragonstone дээр утсан Ленор Ренера болон тэр хэд юу болох уу гэдэг сонирхолтой байна. За Ренера болон тэдний хүүхдүүд гэсэн том асуудал байхгүй болсон. Hand of the King одоо үлдэх ёстой байсан Linus from хүүхдээ нас орчлаа. За тэрийг бол яг Харуны одоо Larry-ийн хэлдгээр Otto дуудаал гэж байна шүү дээ. Тэ Otto дууд гэж байгаа. За Otto эргэж ирэх нь байна тий. Otto эргэж ирэх нь байна. За тэгэд King's Landing-ийн асуудал яаж явах вэ? Viserys хэр удаа амьд явах вэ чаас тий. За тэр хүүхдүүдэд бас юу тохиолдох вэ? Тий. Одоо Aemond Luta болох уу юу гэж тий. Бас зөндөө асуудал. Ингээд сонирхолтой юм. За Daemon бас тий. Одоо хоёр охинтойгоо хуулахна, гурвуулахна үлдчихлээ. Одоо энэ гурав удаа хайчих юм. Тэгээ угаасаа газаргүй болсон байсан. Одоо хоёр охинтой үлдчихлээ. Тэгэхээр одоо яах вэ? А тэгээ бодоос нэг хүмүүс асуугаад байгаа. Эймонд дахиад нэг дүү байгаа шүү дээ. Ном дээр бол Дэйрон гэж байгаа. Тэр нь хүмүүс ярьж байгаа бол эрх хүлэрлээс орж ирнэ гэж яригдж байлаа. Тэгээ энэ үйлс энэ юм дээр ерөөсөө нэрнээс дурддахгүй байгаа өөрөс гарч ирэхгүй. Тэгэхээр мэдхгүй багчч мальчийн асуудал бол хасчих маа. Тэг нэг бол нэг цуврал мурал юм дээр ч одоо ингээд дөрүүт чинь адилхан дур давтагдтал тэнэг өгдөг шүү дээ. Одоо шин Лайрус байж хад литерли шууд утгаараа байр шиг дүр хамшаал утгагүй. Яг одоо уран бүтээл гэдэг талаас. Тэгэхээр магадгүй зарим нэг элементүүдийг нь одоо тэр Дэйроны характерын зарим нэг элемент өрнөлүүдийг Эймон Дэйгон хоёрлоо шингээгээд тэр хасчих маа. Тийм. Гэтэл тиймэрхүү одоо ингээд хасч ингээд одоо зөв шингээж ингээд чадсан бол тэр нэг тийм амир том шүмжтэй хатгаар л асуудал. Одоо Бейлар Эйн хоёрыг хасаагүй байгаа хөөх гэдэг. Тийм. Тэгэхээр Дэйроныг хасах. Хасахгүй ч гэж магадгүй байхгүй. Бас тэрийг яаж шийдэх нь гэдэг сонирхолтой байна, тийм. А тэгээд энэ дөр бол нэг тийм бүхтүүдийг нь амар тайлбарч ингэж очихгүй шүү дээ. Эмдэр л Эмэн төчгөө шууд л ороод ирж байгаа, тийм. Чикерис, Люсерис шууд л ороод ирж байгаа. Тэгэхээр бас шууд оруулж ирэл, тийм. Ингээл ийм хөвгтнэгэл тэгчихэж бас мал орлоо. Тэгээд энэ нэг уран бүтээлчнаас өөртөө ихтэй гэдэг нь зөвхөн хийцний талаас гадна одоо үзүүлж байгаасаа гадна бас нэг гоё юм. Үзэгчд өөртөө угаас эксплор хийн. Тэг ингээд юм хайж үзэн судлан за дээрэс нь мань өөр ингээ яриа суудаг шиг хүмүүс видео хийж тайлбарлал нь ойлгомжтой интернет аяра хэдэн зуун илтгэж байгаа юм. Тэрийг бол хэсгээд очиж байгаа хүмүүс өөртөө судлаг гэх. Заавал ингээл амар нь хавл халбагдчих өгөх албагүй л гэсэн үг. Тэг үзэгчд их бас давхар хүндэлж байна. А дээрэс нь үзэгчд ажил хий гэрийн алд талгуурч жоох өгөх гэдэг нь шүү дээ. Тэр нь бас гоё нэг болох юм. Тэг надад ажил өгч байгаа. За зү зү. За тэгвэл өнөөдрийн юутай? Рита хамтсан эдрээд баярлалаа. Нилийн урт боллоо. Оройтууллаа уучлаарай. Тэгээ. А ярэ сонирхолтой байсан. Надад л амар сонирхолтой гоё байлаа. А тэгэд дараагийн дугааруудаас бас дараагийн эпизод дээр одоо дөрөв эпизод үлдлээ. Зарим дээр нь бас завчлаа боломж юм таарах юм бол бас ирээрээ. Welcome. А тийм тэгээд одоо дараагийн эпизодоос юу хүлээж байна яг зүгээр спойлдхгүйгээр зүгээр нэг юм одоо хийц талаас нь ч юм уу сүүлийн анги хоёр ангийн нэрлээ шүү дээ яа зэрвэр Green Council the Black Council тэр угаасаа юу the Green Council тэгээд the Black Queen гэдэг хоёр эпизод байна Black Council шүү дээ Black Queen гэж байсан юм санагдчих ойлаа шүү дээ би тэгж сана би зээж тэгж зээжсэн би буруу харсан яа одоо шууд янаас харчих тээ энэс харчих юм аа шууд map хараад байжж болно хүмүүст л map харагдчих байгаа за дараагийн эпизод Black Queen. 9 дэх одоо дараагийн эпизод Drift Mark. А 8 дахь эпизод Lord of the Tides. Тэгэхээр энд нөгөө Velaryon House-ийн юу хоёр дараагийн хоёр эпизод нэлээд суурлах нь шүү дээ тийм. Тэгэд би бол ингэж бодож байгаа. Одоо нэг сонирхолтой саний одоо эпизодыг Mega Sapochnik яруусан байхгүй юу? А тэгээд Drift Mark бас Mega Sapochnik байгаа. Тэгээд Mega Sapochnik ч өөрөө юм том тулаан epic юм да. Маш сайн. Яг саний эпизод юм биш ч гэсэн. Тэгэхээр магадгүй дараагийн эпизод дээр бол нэлээд том тулаан мулаан юм одоо нэг степс томс болж байгаа юм байдаг ч юм уу тий. Maybe тий. Байж болох юм гэж бол ерөнхийдөө хараад байгаа. А сайн мэдгүй. Гэтэ дараагийн дээр нэг цус нүж гарна шүү дээ тий. Өдрийг мэдж байгаа шүү дээ. Тий тий дараагийн дараа гарах нь ойлгомжтой. Магадгүй тэр ч юм уу тий. Бас байж болно. Ер нь тийм их юм а хийхт сайн шүү дээ. За тэгэл Lord of the Tides гүнгүүтэй 9 дугаар эпизод The Green Council болон The Black Queen гэж байгаа. Би бүр яг нөгөө эпизод 3 4-ийг үлээ алийг үлээ review хийж чадтаа л яг ярьчихсан юм. Эпизод листний нөгөө нэг листэнд чинь сүүл гарсан юм. Нэг эпизод 2 3 үед гарсан. Тэгэл харчаал оо ёо гэдэг. Мөн сүүлийн 2 ангиур яг 6-гийн 9 ав шиг байх хөө. Тэгж нэ байж чи тэ. Ёогоор аалах байх. За тэгэд бит 2-ийн үед бол ярахд гоё байла.
А та хэдийд үзэхэд бас уулцаад ингээд суухад гоё байсан гэж найдаж байна. А тийм тэгээд нэлээд урт юу болчих. Нэлээд урт боллоо. Тэгээд ингээд үт чинь нэлээд уртч болдог. Тэгээд дунд нь камер сольж молиод бас аваа юм боллоо. Тэгээд сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд та хэд маань юу ягаараа? А инстаграм дээр дагаараа өнөч нь хийж дэмжээрэ. За энэ ч мэдээлэл нь бол ингээ хайлт гараад ирчихсэн байна. Инстаграм руу стрим хийнд болоод өнөч нь мэдээлэл нь чи байж аваа. Description-ийн эсгээс ч харах боломжтой байгаа. Тийм тэгээд инстаграм дээр дагаад эдрэгийн инстаграм байгаад л дах юу вэ? А инстаграм байгаад та тэгээд доор нь бичих тийм. А за доор нь бичих тийм. Тийм доор нь бичих. Тэгээд нөгөө манай групт байдгүй бол бас манай групт нэг дээрээ Game of Thrones сонирхч Монгол залуус гэдэг Facebook дээр хаан бол гараад дэрн тэ линк ин бас хийчих те description хэсэгт линк ин оруулчих. Тэгээд бас дагаараа одоо нэг хэсэг дайсан те нөгөө Game of Thrones season 8 дасаа хүмүүс амар disappointed бол амар их гахан гараад хаяад юм байсан. Тэг би ингэж яриад байгаа юм. Чамтай ойлоо тэрийг ярих боломж гараагүй баг. Би тэгтээ өнгөрсөн жилмэл House of the Dragon маань дүмж яригч ах нөгөө Long Night гэдэг цуврал анх явчихсан шүү дээ. Бүр инээс өмнө те. Нөгөө Amy биш Naomi Watson дээр ороод байсан. Тэр мэл яригч ах би ярьж байгаа юм. Би Valor Morghulis шоу явуулаад ямар байна. Ингээд хүн үзэхгүйсэн ч хамаагүй. Ягаад тэгэхээр би өөрөө дуртай энэ ертөнцид. Хоёрдогт ингээд явуулаад байх юм бол House of the Dragon одоо дараа зарлагдаад тэгээ би зарлагдсан гот нь яваа гарахт нь энэ үхээс хүмүүс амар үзнэ. Тэгээ би ингээд яг тэр үед Valor Morghulis шоу ингээд аль хэдийн ухаасаа явж идэг баймаар байна гэж ярьж байгаа юм. Тэр хэмжээнд өгснээр яаггүй. А гэхдээ хаас 17 онд те. Тэгээ анх бүр Valor Morghulis хийдэг чинь season 6-ийг үйдэх гэсэн үг шүү дээ те. 7 ойлоо 6 6 7 юм байна те. 7 хараа гараг үсвэн. 7 хараа гараг зураг гарцсан тийм үе байсан юм шүү дээ. Тэгээ тэр үед бид анх хийжсэн юм одоо ингээд явж байгаа бас гоё байна те 5 жилийн дараа. Тэгээ өөр цаг тэр нь дууссан дахиад үргэлжлээ. Шинэ зураг эхэлсэн тийм. Ингээд явж байгаа гоё. Тэр үед үдчихсэн юмс байл бас гоё тийм. Аа сонирхолтой байна тийм. Тэгээ миний анхны видео продакшн шүү дээ тэр чинь. Аа тийм тэгээд үдсэн юмстай бүгдээр нь баярлаа. Идрээдээ баярлаа. Дараагийн дугаарууд бас сонирхолтой байна гэж найдаж байна. Боломжтой бол идрээдээ хамт хийнэ гэж найдаж байна. А тэгээд групп руу нэгдэрэ инстаграм дээр дагаараа амдэрнэш нэж дэмжээрэй. Тэгээд тэгээд дараагийн юмнуудаараа уулзцага баяр та. За баяр та. Сяа.